map feed's finally in front of us, and of course, you're going to have 4MV, which is 4 Miracle Vibes. They're going to be dropping all the way down south. That is the team of DEW, and they have captured the entire military base. Well, certainly, they have the entire control of the military base island. In Ferry Pier, we have some other team, but my eyes are set onto the North Georgepur because looks like we have a drop location clash between the players of Team Seal and DE also. So let's see if the fight is going to break out over there, or they're just going to head over to a safe path and mind their own business and not engage in an early fight. Зориомын төргийн удаа хүлээлгсэн боловчлаарай. Ингээд бидний хүсэн хүлээсэн PUBG Mobile Pro League хаврын мэргэжлийн лигийн тоглолтын эхний 7 хоногийн эхний өдрийн эхний map эхэлсэн байдаг юм аа. Эхний map Triangle map. Area is in this part of the very fourth circle because there is a high probability that this could be a bridge final circle. Maybe. There's a lot of maybes, there's a lot of ifs and buts. The only time we'll be able to find out or say anything confident is when things will start happening in front of us. За бүрдэржин таван төмөр хай жаги хай гомдорч хай бүрдэрч хай оройм дэргээд за тэгээ манай орж ирсэн үзэгчд байнгын үзэгчдийн топ фот манаар мыхан шэрэг хийгээд ороод ирээрээ хай ороймд ашгүй мөнзөө үрлээ гэн ороймын дэргийн үнэ болдын хүшээ. Raw Officials is one of those teams again they did quite good. I would say they did quite decent in the last year's PMPL if I remember. Их жил амра хай ороймын дэргийн But still, something is that Raw Officials didn't really catch the pace right off the bat. They catch the pace a little too late inside the tournament, and that's not acceptable. You need to be consistent in every single scenario, in every single step of the tournament. Well, consistency is always the key. If you're consistent in all 3 weeks, you're definitely going to be the champion. If not a champion, at least you're going to be in top 4. That is where the major prize money is. But like you said, they were not having the consistent run. But let's hope this time they'll kick things off on a very good note. But right now, their major focus is to grab... Normal ч ороод ирлэгсэн байна. Уна баярлаа. Нямбатэр. Ороймын Pro. Аска хай сөхмөх хай. Мара хай MUNZU гөөснө байнгын. Мегмор 2 алтан төлөв хай. Манла ороймын төргийн гант тул ганка ороймын төргийн. This time because they are close to what? 1,000 meters away from the circle? Interesting. So we've got Dead Eyes guys, another one of those teams. Ямар орой орж ирж байна гинэ. It's like as soon as you see these teams, there's just so many memories that just start rushing through your head, and you just want to talk so much about these teams, but unfortunately, you can't really do that because once you start talking, it's going to be a whole podcast hour. За цаанаас ирж байгаа дүрсэн YouTube-ийн дүрсэн өгж байгаа дүрсэн юм хөө гацалтай лагтай дүрс орж ирж шүү. Манайхан тийм болохоор ойлгоорой. RP нэх рүү өмнөгээд RP нэх хүүхдээ шалгаруулад мөнгө шилжүүлээд RP нээсэн баха. Ороймын MUNZU гэсэн баталгын ороймын дэргийн зорж ирсэн манай байнгын үзэгчдийн топ бот нормын шэрэг хийгээд ороод ирээрээ одоо 21 шэртэй явж байгаа. Амгалан баяр тохирсоод хай ороймонд зөөнөдөр Монгол залуус манай гал гарганы өстэй альдж нэм баатар тэгэлгүй ах бай. Ган баяр гамат ороймонд би бас хай гэдэг нэг нэстэйч хай. Болто ороймын MUNZU гэсэн ороймын дэргийн За бид бүдэн хүсэн хүлээсэн PUBG Mobile Pro League хаврын тэмцээн явах эхлэж байгаа. Өнөөдөр бол Week 1-ийн Day 1 за эхний матч Triangle за цаанаас ирж байгаа YouTube-ийн дүрс жоохон юм лагтай дүрс орж ирж байгаа юм аа. Мага ороймонд за тийм бах ямар удаан хүлээвэ гэх YouTube юу гэж байгаа вэ? YouTube дээр Caster MUNZU гэсэн channel дээр live stream явж байгаа. Золоо хай мегмор 2 алтан төлбөр за амжилт гэсэн мань амжилт өөрчин ч гэсэн шэр хийгээрээ золоо за гэсэн ороймонд Sit 1.1 манай MUNZU удахгүй 2K хүрнэ леженд орно утгаараа цадалтай баярлаа. За одоо хэний хичнээн хитэн хүн үзэх нь хамаагүй хамгийн гол нь чанартай. Чаа баярлаа. Ороймын дэргийн шэр хийсэн гэнэ баярлаа чанартай. Хамгийн гол мэргэжлийн төвчний тайлбартай тоглолттой хүмүүс хүлээ авч үзэх дуртай хаа. Дааны ганц их ороймын дэргийн хийдгээ хижлээ бро гэнэ баярлаа их сайн наабо. За манайхан чинь цөөх хөдлөж гисэн тэгээд аль хэдийн 111 ширтэй болсон байна. За City Sport Баян Монгол хороол дээр хажуу талд нь за Venom Did Eyes явж байгаа харагдана. David Smile хай ороймын дэргийн За би ч та нартай surprise зарах гээд бас камера өгөх гэсэн чи миний камер бас
лайв стрим дээр орж ирэхгүй нэлээд ухаж байгаад орж ирсэн. За яг хоёр дахь map эхлээс өмнө завсалгаанаар хэдүүлээ камера өгч байгаа хоорондоо ярилцсанаа залуусаа. Дюкад орж орой мэндүргий. Орой мэндэ эрдэнэ эхэлж байна гэсэн эрдэнэ тэгээ тим байна эхлэж байна. Сасаа нарманд хорой мэндүргий. Дүрслэл нь гацаад байна гэж. За цаанаас ирж байгаа дүрслэлт угаасаа юм гацалтай дүрс ирж байгаа шүү. Инх тулах сайн орой мэнд норм хийсэг нь баярлаа. Ютуб дээр 480 та байгаад ах юм аа гинэ. Норма хийсэн шүү гэнэ чи баярлаа. Инх бол пагмочор 20 өнөдргээ. За тэгээд PUBG Mobile Pro League-ийн энэхүү өдрүүдийн тоглолт бүхэн үнцэнтэй. Одоо бол жинхнээс баг тамирчид тулааны хийж байгаа шүү те. Их бол пагмочор 20 өнөдргээ. Гааладар хай систа гэсэн 20 өнөдргээ баярлаа. 8 баг миний байгаа би зөвчөдрийн 7 Venom орж ир. Тимэдийн тэглээх Venom DDIS-ийн орж ирээд энэхүү 8 Монгол баг тамирчид тэнхүү тэмцээнд оролцож байгаа шүү. Эхэлч хөвөө үнэ ламж бомбард эхэлсэн нэм байлаг орой өдргий. PMPL эхэлж байгаа мөн бомбар тэглээх PMPL эхлээд явж байна. 142 ширтэй болсон. За орж иж байгаа бүх хүмүүс нормынхаа чадаач нэгээр шеэр хийгээд ороод ирээ. The Vibes Sports. Refuses the Apex. Well, I still remember one quote that used to be said in season 2 that one of the team that always liked to be the king of the hills, and especially in Miramar, that was Deadeyes. And even the players of Elementrix, Deadeyes always wanted to be the king of the hills. So let's see if they still follow the same strategy, if they still go for the higher grounds. But it's Wrangle, Miramar. I have to wait for some time. But talking about the Арухусано бимшин ороймын төргий. Нэс норма хийсээр орж ирлэг ганд болгоо баялаа настаа цэрэн дотог IC on fire гэсэн байна. As they are already going to hold the compound. Yes, they are definitely going for a bridge camp around the bridge. They have Занхуу PMPL-ийн хаврын мэргэжлийн лигийг бол маш олон хүмүүс каст хийж байгаа, unofficial каст хийж байгаа. За АК хийж байсан, хасмун хийх юм шиг байна лээ. За шүү одоо хингүүд хийж байгаа юм бол тоо. За Соснок military base дээр байгалаа эхний дараа буусан AWM болон 3 сеттэй Stock-ны хамт буусан байна. East High Bro. Хэдэн Монгол байна? 8 Монгол баг тамирчид хүчийг үзэхээр орж ирсэн. Эхний матч MUNZU дууга жоохон чангалж би шууган ихтэй болохоор муу сонсогдож байна. Sorry гинэ. За бусд нь тэгэхээр муухай чанга сонсогдох баха. Эхний матч эхлэж байгаа. Уран бэлэг бүрүүдэрч хай орой өдргий. Эрдэнэт орой мэндэ бүсгэн мөнгөсөн мань баярлаа. Өдөрт хэдэн матч явах вэ? Өдөрт 5 матчын тулаа явагдана. Was trying to pay for few bullets but nothing has come out of it. Нэм бэлэг дууга жоохон чангалчаач гэсэн байна. Юуны дууг чангалах юм бол манайхаа. It's a very full circle. So nothing really is happening. Every single team is busy rotating because we have a certain circle. But yes, one of the player has taken a lot of damage. And look at the angle. За микрофоны дууг жоохон нэмчлээ. He is having the rooftop angle, but looks like the players are already moving away. Юуниш маш том техникийн шинжилгээ хийгдэж байгаа гэсэн чинь одоо ч жоохон гомдлох асуудал гарахгүй байхаа гинэ. Камер үг ингэснүүдээ гэсэн тим ингэснүүдээ. IT Vibes амжилт залуусаа гэсэн мань ган баяр гамбат. Мегмар нэмбо мегмарч хавраа минь бэнзүү гэсэн орой минь гацаад байхын жоохон гинэ. За энэ гацал тал цаанаасаа ирж байгаа дүрсэн дээр лагтааж. За TRC still shot. DDIS-ийн тоглогч нар нокаут гэсэн. Venom DDIS-ээр нокаутыг өгсөн. Дуусгаад эхний elimination багтаа очиж байна. Ruthless Aggressive Warriors. Ган толгой орой минь төргий. Reaper's back on his feet, so that's a good news for them. A huge sigh of relief. Баасан дөржсkä орой минь нугаа гэсэн орой минь төргий. Сайхан хоолойтой сайхан тайлбарладаг бүсгүй байна гэнэ нэргийн эрдэнэ баярлаа. За Фернандесийн их коридор уршига ротейшнгээд явсан. Зомигээр фирхад Кориг артлын хөө camp дээр train to kill-ийн тамирчид явж ирсэн. За цаатлын ground-аас Silly Sport-ийн тамирчин Бека ороод ирлээ. And looks like he has a slight idea that there are the players of Team Seal Esports in the close vicinity. So this is definitely not the best. Ороймын Kenzo. Галаатар эрдэнэч ороймын дээ. The corridor их position is train to kill. Дэдлэ хайгаа амд бол Seal Esports-ийн тамирчид орж ирж байгаа. Seal Beka-гийн инфогоос нь суяг. Ганталга намс ороймын ямар тэмцээн бэ гэнэ. PUBG Mobile Pro League би хаврын мэргэжлийн лигийн тоглолт эхэлсэн.
Үнэн ч хідэн топ бодол үлдэжтэй гинэ тэгдэг шүү дээ угаасаа. Eliminate Crew Novex Mavtax-ын тамирчин дээр нокаутыг өгсөн. Spotted out a couple of players. They're also taking the shots. They've managed to find a knockout. A lot of desperate rotation at the last moment. You got to make those rotations too because you've got no choice. Örömөнд Juve City дээр 2K хүн үзэж байдаг шүү. Энэ бүүсгийг team хандлт авдаг болгоод хизээний зэт 2K хүн үздэг болох хаа. Хаваалж Assassin TRC Degree дээр нокаутыг өгсөн. T2K-ийн verifier-лоо шахаж орж ирсэн. Raw official дээр ихөө T2K орж Sanj дээр ихний нокаут явуулсан байгаа. Дээрээс минь Domi C Sanj дээр нокаут өгч байна. Nice little nade tossed in. Jane's going to go down. That's a nice little opening. Uta finds it. But T2K they too. So yeah, Robin тамирчин referee дуусгаад авч байна. T2K хоёр төлөвлөсөн point орсон. Гэхдээ T2K double knockout-тай байгаа. Rig үргэлжлүүлээд Jane-ыг алдсан баха. Jane-ыг алдаж байна. Sanj үргэлжлүүлээд revive хийн. T2K 16 Raw official-ийн 16 дээр тоглолтоос гарсан 15 тимийн 56 доллар. Хаа voltage TRZ Mamba руу шахаж ирж байгаа. Бүтэн squad их шахаж орж ирж байгаа. Malik Assassin завлаан талаж гитарж байгаа юм байна. Malik дээр revive явагдаж байгаа. Jiggle TRZ Mamba дээр knockout-ыг цаатлаас нүгсэн. Mamba надлаас нь high voltage Jiggle дуусгаад авсан байдгийн. За энэ хүү high voltage-ийн 2 төлөвлөсөн point нь орсон. Жимэг үздэг нэг юм бас байдаг юм шүү гинэ баярлаа. Тайлбар бол City-гээс илүү байна шүү гинэ баярлаа манайхаа. Үргэлж дэмжиж хамт байдагт баярлаа. Зангад Mavtax-ын тамирчид high voltage-ийг low ground-аас нь шахаж орж ирсэн volley info аваад буцаад татж байгаа Mavtax. Burn-д гэдэг Dirais Shifu knockdown-ыг өгч байна. Dirais-ийн бүр цаатлын low ground-аас Shifu Burn-ыг бүр чичрээд дуусгасан байдаг юм аа гэж. See Central Play Zone-да knockdown болсон. High voltage Mavtax за цаатлын low ground Dirais gas Lea Mr Smoke Seal Air-д knockout-ыг өгсөн. IC Alex Seal Air-ыг үзэж IC Sport-ын айл elimination point-ыг жаялсан байдгийн. Mavtax-ийн гурлаа үдэж байгаа. За дээш өндийнхөр цаатлаас Dirais gas талаас spray орж ирсэн. За зүүн талын high ground руугаа бол high voltage-тэй тарна. IC Demon Seal Big-д knockout-ыг өгсөн. Should stop this. Leo too on the other hand. Oh, there's just so many teams now starting to get eliminated and this is what happens when you're inside the late phase of the game. Örömөндөг нөхөн ихтэй баярлалаа гэж Örömөн төргий. Definitely not in the best of the spot right now. They have to check the backs in case someone is coming from the blue because in front of them they have the players of high voltage and high voltage they are looking pretty strong right now. Let's see what's going to happen because Mavtax, like you mentioned, they need to be careful from the players of Dead Eyes also at the same time from the players of Leo Esports. But Leo Esports, they have to worry about high voltage right now because looks like Malik has spotted them down. And on the other side, we have some other fights also breaking in. So many players are getting knocked out. NB Esports is also getting few good elimination points for themselves. ICZL Venom-дэс Domi дээр усан дотор ахт knockdown-ыг амжилттай өгсөн. Taken down instantly. Venom, they're just getting picked apart. They've got no other choice. And all the last man needs to hope is that hopefully he doesn't get spotted right here. IC Sport 3 elimination point-ийг нь тэгээд асан Alex 2 elimination-тэй Demon-ыг киллийг хийсэн. Venom-дэсэн талаж Фирхад усан дотор бас багта байгаа штэ. Domi гүцээгээд IC Sport-ын 4 elimination point нь орж байна да. Venom-дэсэн Фирхад за багта мөн усан дотор орсон. Гэхдээ инфо аваагүй юм шиг байна IC Sport. Dirais on top Mavtax-ыг гүцээсэн. За ингээд Mavtax-ийн ямар нэг elimination point хөө 14 дугаар байранд тоглолтноос гарч байна. 13 тимийн 40 тоглогч. Well, he's pretty much pinned down, but that's gonna not stop Prabin of high voltage as he is going. Lea Sports 4 elimination point-тай. За энэ хөө тэмцээнд Бангладеш улсаас 2 баг Непалаас 10 Дорнод хуурдаг гар утас. За дорнод хуурдаг гар утас 5 код дэне шилгээсэн мэн баярлалаа бра үргэлж дэмжиж дэне шилгээдэгт талархдаг шүү. I'm worried about Dead Eyes. Look at this grenades coming in from the side of Smokey of Leo Esports and now Dirais Turo Love the knockout явсан Leo Sports Dirais guys руу шахалдаг хийсэн Shifu on top нар Turo Love битүү Smoke-лд барих хоолгыг хийж байгаа. Гэхдээ Leo Sport-ийн тим ч амархан байруулж байгаа. Хэлнэт Sky TRC shot the knockout өгсөн Хэлнэтийн
Одоо бол жинхэнэ баг тамирчдын тулаан гарч байгаа шүү дээ. Энэ бол ямар нэгэн скрим биш. Энэ бол ямар жижиг тэмцээн биш. Лео Спорт 14 элтний шумуудтай 11 тимийн 38 тоглогч тоглолтын дөрөв цааны шахаа явагдаад тусгал дөрөвтэй минутын хугацаа үлдсэн. NB Fist by Bad Intention Mahadi knockdown хийгээд авч чинь. За Bad Intention бол NB Sport-ын дэвэл Alpha NB Mondo knockdown гэсэн Akasa Fist by наашаага шахаад уг нь Alpha Mahedi-ийн revive-ийг тасалчих юм бол Mondo-го аварчих боломж NB Sport-д байна. NB Sport нэг л нэш модтой явж байгаа. Дотор талд яа Fist by орчээд Alpha гүйцэсэн. Zange Bad Intention тэгэл нэшнтэй 11-р байранд таваатыг дуусгаж NB Sport-ийн 3 нэш модыг хийсэн. Тэд 2 ноко revive хийгээд босгож ирэх боломжтой бол маш гоё ухаалаг тоглолтыг Fist by сая үзүүлсэн. 10 тимийн 36 тоглогч. За цаанаас ирж байгаа YouTube-ийн дүрсэн дээр угаасаа game sound-ийн баг орж ирж байгаа болохоор чимээгүй тоглолтыг хэдэлээ үзэж байна. Элнэтийн Wolves болон Viper Diras Guys-ийн Deadly High Ground-аас за Diras Guys бол сэндэж мэрэлд орсон уралдаа Leo Sport-ийн Diras Guys-ийг хараандаа байлгаж байгаа. Артлын High Ground-аас Элнэтийн уршаага нэд мааланэдэг ээлж дараалан явуулсаар Diras Guys-ийн залуучууд эвгүй байдлаарсан True Love дээр саасын нэд орчлоо. За Leo Sport-аас инх нок орж ирсэн. Сталард нүүрсэд Vibes East нокаут гэсэн нүүрсэд East-ийг гүйцэж байна. Leo Hyde-ами Элнэтийн Viper дээр нокаут гэсэн зөв Wolves хүнээ барих хэрэгтэй болж байна. Leo Sport-ийн Diras Guys-ийн дээгүүр даваалаад өргөжлүүлээд байлаад гэсэн Элнэттэй. High Voltage Assassin Leo Sport тамирчин дээр нокаут гэсэн. За цаадлаас нь High Voltage орж ирж байгаа маань Mr. Smoky дээр нокаут явчихж байгаа маань. Wolves Diras Guys-ийн тамирчин руу ил гаргах юм бол спрей явуулах бэлэн позишн дээр орж ирсэн штэ. Eliminate Crew нэг л нэшн поинттай. За Navax явуулж Viper-га босгоод ирж байгаамаа. Өөрт чинь амжилт хүсье Дашка газ. Зөөр чинь амжилт хүсье Дашка газ гээд 7777 төрнөдөнөөш орж ирлээ. Баярлалаа Дашка өөр чинь ч гэсэн амжилт хүсье. High Voltage 2 нэшн поинттай. За одоо баг тамирчдын тоглолт үнэхээр гянгаар явж байгаа манайхаа ажиглаж байгаа хаа. За өчигдрийн тэмцээнд бол зүгээр л эдрээ хувьд бол бэлтгэл скрин байсан. Одоо бол тэд бүх юма гаргах болно. Eliminate Viper Diras True Love the knockout гэсэн агша дахиад Shifu-тер спрей өгсөн. Shifu-тер нэг сум очсон болоо Shifu knockdown болохоо Navax Diras-ийн True Love story-г гүйцэж байна. За ингээд Diras Guys-ийн 10 дугаар байранд дөрвөлнэ шманттай тоглолтыг орхиж 9 тимийн 30 тоглож үлдсэн IC Sport Leo NB Eliminate Crew Trend to Kill High Voltage Vibes Stalwart TLZ гэсэн баг тамирчид үлдсэн байна. Дажгүй байна каст гэдэг 10 код нэшилгээс мань баярлаа. Eliminate Crew 3 нэшн поинтыг хийгээд авсан. Яг уртлын High Ground High Voltage байгаа. Гэхдээ High Voltage бол зооны захаас Eliminate-ийг бол оруулахгүй гэсэн тоглолтыг зооноо шахаж аваад хийчихв хаа. Норма хийсэн ангин баярлаа. 221 ширтэй лайв стрим маань явж байна. За High Voltage Stardust IC нэт Vibes Doctor knockout гэсэн зөрүүлээд зөрсөн нэдэн дээр нь IC knockdown болж байна. Probin ганц шат авсан бол унлаа уртлаас нь Leo Sport-ийн тамирчид Probin respray өгсөн. Гэтэ амжиж модны cover-ыг авсан. High Voltage одоо жинхнээс High Voltage өөртөө Elnet болон Leo-гийн донд орж байгаа юм байна. Viper-ыг дуусгаад авч байна. High Voltage Assassin Viper-ыг дуусгаж ямар ч байсан багтаа elimination point-ыг авчирсан. Leo Liquid IC Sport дээр knockdown-ыг өгсөн. NB Mondo Elite Crew Sky дээр knockout өгсөн. Leo SAS High Voltage Probin-ыг унгаж байна. За энд бол дөрвөн багийн дүүл явлаа штэ. Тойргийн захаас. Даги хоёроо мэдэргүй. Elite Crew 3 elimination point-тай багийн талж Sky knock-орсон байгаа. Navax хүн дээр revive хийж байгаа. Assassin уушаа шахаж очоод elimination point knock-out авах тоглолтыг хийж болно. Wolves-ийг жиг knockdown хийгээд авсан. За одоо эндээс бол High Voltage хүний давгаа ашиглаад Elite-ийг нэг мөсөнд дуусгах боломж бол High Voltage байна. Гэтэл Liquid талаасаа High Voltage Probin knockdown таасан. Probin-ыг Leo Hyde-ами дуусгаж байна. Leo талаас инхүү дууссан. 9 тимийн 27 тоглож таваад өргөжлөж байгаа. Жиглиг Elite Navax атлас knockdown хийж өгөөд бүр дуусгаад авч байна. За Elite-ийн Sky Navax хоёр үлдсэн хоёлаа revive хийж хүнээ босгож ирэн штэ. Leo Smoky-ийн атлас нь шахаад явсан.
Смоки хаваад шмалигт нокаутыг өгсөн гүүцэн Лё спорт талын шин поинттай болоод авлаа. Багийн талаж хайд даймэ дээр ревайв явагдаж байгаа. Зүүн Захар Сасикс шахаад явсан. За одоо бол Лё спортын 7 elimination point-ыг хийсэн рангийг тэргүүлээд явж байгаа. NB спортын тамшид доотлол зоонд орцсон байгаа маа. Лёгийн зооны гадналаас rotation хийж орох хэвээр. Өнөөдрийн тоглолтыг монголчууд бараг л чикнэр ихлүүлэх юм шиг мэдрэмж төрөөд байна. За Skyder Leo Sasix ногтон гэсэн Domax руу дахиад үргэлжлүүлэн спрей өгсөн. Domax тэр ганц шат утсан бол Domax тэр бүх Eliminate Crew Eliminate болох байлаа. Assassin Domax дуусгаж байна. Zanged High Voltage 9 4 elimination point-д 9-р байрны тоглолтыг дуусгаж 8 тимийн 23 тоглолтыг үлдээсэн. NB Sport Full Squad-аар 4 elimination point-д явж байгаа. Лё гэж бас сайн баг тамирчид да. Одоогоор тэд 8 elimination point хийцэн явж шин. Eliminate Novax дуусан. За Eliminate Crew-ийн хүн 8 elimination point, 5 elimination point-тэй 8 дугаар байранд тоглолтыг дуусгаж 7 тимийн 22 тамирчныг үлдээсэн. Энэхүү 7 баг тамирчид дотор NB болон IT Vibes Start хорд гэсэн баг тамирчид тоглолт өргөжлөдөд явж байгаа. Vibes Dog-тэй TRC Stitch-ад орж исэн Apex гэтээ Dog-ийг аварсан тоглолтыг хийчлээ. Ийхүү TRZ 7 тэр тоглолтыг дуусгасан 6 тимийн 21 үлдэж байна. Vibes Sport-ийн хувьд тоглолтод 3-аа оролцож байгаа. За NB Sport Boutique Squad Vibes руу шахаад Fire-лаар ороод ирлээ. NB Mondo Sec Feast Boy болон Akasa гэсэн бүрэлдэхүүн баг тамирчид одоогоор 5 elimination point хийцэн явж байгаа. Хажуудлын camp дотор Rig Train to Kill-ийн таж Rig дээр амжилттай нокаутыг Akasa өгсөн. NB Sport-ийн тамирчид ч гоёхан байна штэ. Rig Leo Height Time-ыг ноксон. За Smoke руу гарч ирсэн сайн дэш хүнээ барьж байгаа. Эндээс нь Smoke руу Blance бай явуулна. Гэхдээ Train to Kill арталтай байгаа. Leo Sport руу анхаарлаа хандуулсан. NB Mondo ингэж уушаа цөмөрөх хэрэг байсан уу үгүй юу? За эндээс жижигхэн азнаад харах хэрэгтэй болоо да. Leo-гийнхэн тэртээ тэргүй Train to Kill-ийн гаднаас орж ирсэн. Яг энэ артлын граунд дээр орж ирсэн. Vibes Sport багаараа 3 elimination point-тай. Vibes Dog Stallard IC дээр нээдэр нокдауныг өгч байна. Stallard-аас нүрсэд болон топ нар үлдсэн. Яа топ руу Refusing Spurger нокдаун өгсөн. Vibes-ийн Stallard тал руу шахалтыг хийчих байхаа. Zanged Stallard-ийн тамирчид 1 elimination point-тэй 6 дээр тоглолтыг дуусгаж 5 тимийн 18 тоглолтыг үлдээж байна. Зоны центрийг ерөнхийдөө Train to Kill IT Sport-ийн тамирчид эзэлсэн байна да. Зоны гадна Leo Sport-ийн тамирчид NB Mondo дээр Festival Revive хийгээд босгоод ирнэ. Бүтэн squad Leo явж байгаа. NB Leo Sport-тэй. Уунаад хүний илүүтэй элтэй NB Sport-ийн тамирчид Leo-гийнхан бол гурлаа тоглолтод оролцоод явж байгаа. Вандагаас уушаа дахин нэг нийт явж байгаа. Зооны захад NB Sport-ийн тамирчид Leo elimination болгочих юм бол маш гоё тоглолтыг хийгээд гарч ирж байгаа. Sas extra Facebook-ийн дамжуулалттай нокаутыг өгсөн чишүү залам цааталт нь Height Time байгаа. Height Time ганцхан шот өгөх юм бол нокрлоо. NB Sport-ийн тамирчид 7 дахь elimination point хийгээд авсан бүтэн squad-аар NB Sport-ийн тамирчид тоглолтын эхний map-ыг үнэхээр гойхон эхлүүлж байна. T2K цэнгэр байшнаар төр position дээр Leo Sport-аас Liquid болон Height Time-аар үлдсэн.
Зэхвэн бисбортын тамирч далаад нэг шмонтд яа liquid байсан Feastboy маш гоё олж харсан. Feastboy liquid дээр нокаут өгсөн гүйцээс 8 дахь хэлний шмонд орсон Акасага гитаалдсан. NB Sport гоёхон тулааны хийсээр за хайт тамийн баруун талын граунд дээр байгаа штэ. Хайт тамийн бас снэклсэн байгаа тоглогч инфо авсан бол Feastboy руу нээд явцсан. Feastboy нээдэнд унчихъя. За хэлж дуусаагаад хайт тамийн нээдэнд Feastboy нокорлоо Мондо хоёр талаас дээр revive хийх хэрэгтэй болж байна. 5 тимийн 14 тоглогч тоглолт өргөжлөж байгаа. За YouTube-ийн дуу байхгүй болсон байсан. Одоо орж ирж штэ. Одоо орж ирж. Цаанаасаа угаасаа жоохон техникээс хаалттай байгаа даа. NB Mondo Лё хайттай мэд дуусчлаа. Лё спортын харуул нэшн point NB 5 дээр 8 нэшнэ тоглолтыг дуусгасан. Гэхдээ Лё хайттай мэд тренд түглийн Rig үсэж ин 3 тимийн 10 талаар тоглолт өргөжлөө. Suyog Vibes Doctor knockout өгсөн. Suyog Rig нарын дуэл сайн дэш нокорсон байгаа. IT Sport тренд түгэл Vibes спортын тамирчид их сүүлийн 3 багт тонжуулсан. IT Sport бүтэн сквадраа 5 хэлнэш матата тоглолт өргөжлөж байна. Тэд зооны центр руу шахаж орж ирсэн T2K болон Vibes-ийн 3 хүний бүрэлдэхүүнтэй тоглолт өргөжлөж байгаа. Яа. Эхнэр ангил мэвч үнэхээр солиотой болоо. Сая YouTube-ийн дуу цаанаасаа хаагдсан байж байгаад гинт сая орж ирж байна. Ерөнхийдөө эхлээд жоохон лагтай, гацалттай, жоохон иймэрхүүсэн жоохон жижигхэн техникийн саатал бас гараад ах шиг байна цаанаасаа. За манайхан IT Sport Vibes Sport-ийг чекин дүүлхэн төлөөр reaction-аар давалгаалъя. Share 233-тай явж байгаа маань манайхан live stream-ыг share-лээд илээ олоолаа Монгол баг тамирчтай дэмжиж шүү. T2K Rig дээр Vibes дог маш гоё нокаутыг өгсөн. Trend түгэлийн үед 7 минут моменттой тоглолт өргөжлөлөд явж байгаа. IT Sport-ын зооныхаа 50%-ийг бүр шахаад авцсан дүү бүтэн squad явж байгаа. Одоо тэгээд чулуу болгоно штэ. Тоглолтыг чулуу болгоно. Одоо зүгээр нэг баярлаа. Гэтэ нэг юм сандрал надад ч гэсэн байгаад байна. Яагаад ч юм зүгээр нэг юм хэдүүлээ үздэг өдөр болгоны тэмцээн шиг биш байна. Надад бол цаанаасаа надад хүртэл юм сандрал нэг юм сони айдас байгаад ах юм. Нөгөө PMPL бүр мэржлийн лигэд утгаар нь хитрхийн аймаар бас сэтгэл санаагаа чилээгээд байна уу да. IT Goddess Vibes Apex knockout өгсөн. Squad жахлан 20 минут хийл live stream share-лээд үзээрэй. IT Goddess Apex үзэж IT Sport-ийн 6 дахь нэшн point хийгээд авсан. IT Sport-ын энэ high ground дээр play zone центр юм болоо даа гэж бодчих. Blue Zone шахчаа Vibes-аар толгож Blue Zone-д үлдсэн T2K-ийн хурд 3 толгож Smoke-лад нааша camp ороход гарч ирж байгаа. Дөг баруун талаас гэхдээ дөг уулаан дөгийг үзсэн. За хоёр тимийн 7 буюу 4-өөс 3 дүүэлийг Trend to Kill-ийг IT Sport-ын тамирчид хийх болно. Vibes-ийн 6 дахь нэшэндээ 3 дээр тоглолтыг дуусгасан. Яан гэдэг юм дээ. Suyog Sanders der revive хийж Suyog традиционный дарсан яа IT Sport даншавта тэмнэ гэдэг шиг double knockout тренд түгэл амжилттай өгсөн демо шашгаад гүсэн V гүцэж IT Sport-ын чикийцэн яа заманахан Иху IT Sport-ын тамирчид 1617 дэмэжтэй 8 нэшн поинттай 18 total point-ийг энэ хүн автороор цуглуулж авч чадлаа. Энэ хүн хаврын PMPL-ийн мэрэгжлийн тэнгийн эхний 7 хоногийн эхний өдрийн тоглолтыг IT Sport-ийн ганган эхлүүлж байна. IT Sport-ийн энэ хүн чикэн буулган сүултээ байх болтгоо гэж. За surprise манайхаа гэдэг. MUNZU ирлээ. Диндуга чикнийг IT Sport-ын чик хийцээ. Яа. Ваавалта. За одоо манайхан одоо тэгээ явдаг штэ реакшнаар давуулгаалаад share хийгээд. За байнга зүш top foot маань share хийгээд яваа 249 shareтэй явж байгаа live stream бид хэдэл 470 аюулаа байгаа ч гэсэн share-ийг бол явуулна хангалттай явуулна. Пүү амар л гэж гоё л гэж үнэхээр гоё. Яан гэдэг юм дээ. Чимба дээл өгсөн маань. Тийм ээ би дээлтэй сууж байгаа сте. Ямар гоё дээл өмсөн вэ гэсэн маань доноо тодорч баярлаа. Сүлдээ хай. Батуг бочгол хай. Гойхон байна штэ гэсэн маань төмөрдөж байндаа сайхан чаналаа гэж нэрхэр сая боо тэгэлгүй аах уу. IT шүдээ аврагшаа залуусаа гэсэн баансан жон ганцэргийнх IT гоё байна. Өнгөтэй эхэлж энэ даа гэсэн байна.
Тагоо кастер хийдэг шүү өнө тулга цэрэн дотор баярлаа. Юм хөөхөн бүсгүй гараад ирваа нэг чинь ганцооч. Ихэнхдээ хөөхөн шүүгсэн байна баярлаа. Нэг акурны одоо гинэ. Пүү минь найз жинхэнэ Монгол каст гинэ. Би өнөөдөр яагаад дээл өмсөх шийд гаргасан бэ гэвэл энэхүү хаврын PMPL-д би зөвхөн Монголын 8-8 багийг одоо харж байна. Тэр утгаараа Монгол баг тамирчны нэгдүгээрт гоё хүндлэмээр санагдлаа. Хоёрдугаар бас эн чинь бас нэг үнцэрхэг үзэл бас гарч ирээд идэм байна гэж юу. Мигмар баяр алтан төлхөөр nice гоё шүү бро гэнэ соёлоо бямба хай. Гоё хагдж байна гэнэ баярлаа. Гоё дээлэн гэнэ зөргөө баярлаа. Юу хөөрхөн дээл өмсч гисэн юм бэ? Манай MUNZU хөөрхөн шитэй гэнэ төшин жаgal баярлаа. Тоглогч 5 тоглолтыг хийн мөнгө хаа өрөөмөн төргөө даавны мегмурдаж хай чи чинь хэдэн жил каст хийж байгаа юм бэ гэсэн байна. Би одоо 3 дахь жилдээ каст хийж байна. Бүр ажилдаг шаарнууд юм аа гэнэ Нямбатар. Дээл гаалгаал гинэ мөнх тулга нэргөө ороймонд гайс гэсэн ороймонд дөргий. Өчигдөр яалч нойрны асуудал байсан байна л да гинэ. За өчигдрийн ер нь бол бидний үзчихсэн Ruthless Showdown Invitational бол яг хоо энэ баг тамирчдын үед бол бэлтгэл скрин те. Ийм байсан шүү. Жинхэнэ тулаан жинхэнэ юм бол яг жинхэнэ цаг үе дээр л болдог штэ. Натаас бусд нь топ байна штэ. Би удахгүй болох байгаа гинэ мара. Hello гоё юм штэ гэсэн мэн лавсран оги. 8 дахь хин гэдэг вэ баярлаа. Venom Didas гэж баг тамирчид байгаа шүү. Уруулч нь гоё юм гинэ. Уруулч нь ямар тийм дуу байдаг лөө. Уруулч нь улаан байна энэ гээд. Садад цэрнэгтэйгээ эцэг галаасаа ч байна гэсэн байна. Ирэхсээр наба барын цолгыг баг дээр нь дээ гэдэг шүү. Хаа вау тэрл рүү болзон давч явах гоё харагдаж ингэ ган зэрэг. За. Өнөөдөр хэдэн матч явах юм бэлээ? Өнөөдөр 5 матчын тулаан явагдана. Дюкод орж гойхон эхлэллээ гэсэн байна. Юуны тэмцээн бай гэсэн байна. За манайхан одоо юуны тэмцээн бэ гэж асуумааргүй байх юм аа. Анх хоёр ариун бол хай. Өнөөдөр ирлээ гинэ. Камера нөгөө талдаа тавьчихвал илүү тасгай байх юм биш үү дээ гэсэн байна. За камера одоо ингэ нөгөө хоёр дэлгэцнийхаа голоор байрлуулдаг. Ер нь бол хоёр дэлгэц рүүгээ тоглоомын тайлбарлахдаа баруун тал руугаа зүүн тал руугаа комент уншаад ингээд явдаг учраас нөгөө яг нэг айлын талынхын дэлгэцэн дээр бас байрлуулахаар маш хэцүү болчихдаг юм. Заавал нэг тал руугаа ингэж ийш тийшээ харж таарна. Donation са хийцгээе гэнэ Бадрал нэм дорж баярлаа. MUNZU яагаад юм хөөрхөн байдгийг гэнэ дорж мөнхөтөр. Айц амар мундаг байл алаад өгөөл гэсэн олон жил хийж байгаа юм байна штэ энэ төгөлдөр эрдэнэт. Багууд нэг матч тоглолт үнжин. Ха яагаад алга болоо нэг мэдсэн AK 13 үзэж байна гэнэ их хоёр. Ар Неполын гадар диарс байгаа юм уу гэнэ байлгүй яах вэ дээ бро. Уруулчин зузаан байна маа гэдэг чинь хаахаа гинэ. Кобра жаgal өрөөмдөргий би яга топ болохгүй байна л гэсэн маань топ болох байлгүй дээ. Карта төвшөө каст хийж байгаа болоо хийж байгаагаа. Жихэн чанаа тайчвал ер нь чаналаа штэ тий би одоо чаналаа гэдэг үг одоо тренд болгоод байгаа гэж. YouTube сувг дээр чинь subscribe like дарж чадахгүй байгаа шалтгаанаа битсэн байгаа шүү бро харсан юм уу sorry гинэ Нямбатар. Нийтдээ хитэн баг тамирчид орж байгаа дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч гэсэн машина. За энэхүү хаврын PMPL дэмжлэлийн лигт 20 баг тамирчид оролцож байгаа. 8 нь бол Монгол баг тамирчид. За 2 нь Бангладеш. За үлдсэн 10 баг тамирчид нь бол Непал баг тамирчид байгаа. Хаврын PMPL юм тийм ээ. Хай дээл өмсөд гоё ягдж байна. Даахуд дугаар баярлаа. Акигийн пэйж үе гинэ. Ороймын золох уу MUNZU гэж уран чимэг баяр сайхан ороймын төргий. Алад яраас чинь хөвтэй идэл байж байна гэсэн байна. Гой хагдаж ин шүү нэ мегмо баяр алтан төргөө баярлаа. Казар төвшөн үзэж байгаа дэрлээ гинэ сайхан жагаал баярлаа. 2.5k үзэж байна лээ гинэ за. Дуу хоолойнд нь дурлаа тэнэгтээд наасан энэ хөөрхөн бүсгүй гинэ ирхэн эртнэ. Total 13 points not a bad outing at all. Аава болооч ахахаа гинэ. За аава хоёр орч ирээд огтон аавгаа бариад байна уу яагаад байна гэж. За ингээд бид бүхэн Аврал ранкийг ямар ч гэсэн дэлгэцэнд харж байгаа. Одоо л дөнгөж эхний map явагдаж байгаа учраас эхний map-ийн орол дөнгөөр л баг тамирчдын жагсаалт гарч байгаа. Хоёр дахь map-аас ахвалаад 2 матчин дараах байдлаар гэдгээр нь Аврал ранк ингээд нэмэгдээд явдаг шүү. Үзэсгэлэнтэй юм а хэлэхэд хэцүү байна хэхээ гэнэ төмөө баярлаа. Айци бүр хайр юм а гэсэн мань батг бачгаал төвшөө каст хийж байна сүлт хийж байна гэнэ за. Тэгээд хэнийг үзэх нь манай үзэгчдийн өөрсдийнх нь сонирхлын асуудал шүү. Манайхан тийм ч бас энийг тэрэг гэж бол хэдүүлээ энд бол таалцахгүй.
Ямар ч байсан Монголын 8 бага бид бүхэн дэмжиж энэ гал гарсан тоглолтыг үзээ сууж ийн гэдэг бол хамгийн гоё хэрэг байна миний хувьд. За эхэлж гисэн өвгөн нэрлээ YouTube үзээд байгаа шүү. Өчтөр ч өстө аллаа шүү манай багууд гэсэн мэ соцсон хөө баярлаа. Даанам ганц 20 өнөргий. Дээл энэ төр өмсөж энэ төр үнэхээр сэтгэлтэй ш тийм брог Нямбатар. Оргил хай нэг энэ плейсмент яагаад өөр байгаад байна гэсэн байна. Та ямар хөөрхөн царайтай юм бэ нэ тулгад цэрэн тогтох. Хей орой минь эрдэнэ доллар бо. Төвшөөг үзэхгүй дахиач гинэ. Нийт 20 баг тамирчид байгаа шүү. Манайхан нийт 20 баг энэхүү хаврын PMPL-д оролцож байгаа. Тэрний 8 нь бол Монгол баг тамирчид. Шинэ баярлаа мундаг кастер шүү гэсэн маань зүгээр дээ. Алекс хөөйхэн байна гинэ. IC бол зүгээр л үнсээ тавилаа штэ багууд андуурч ирээд агааш самардах юм да нэрэ гэсэн байна. За YouTube үзлээ жаахан уйтгартай юм билээ комго болохоор гинэ. За тэр хийж байна, энэ хийж байна. Их хүн үзэж байна. Тэр шал утгагүй байх шүү залуучуудаа. Дээрээс хайцсан болоо тоглоно. Бага. Зэнгэд бид хүн ихний мафи хүлээн авч үзсэн. Одоо бид хүн удахгүй 2 дахь Мирамар мафи хүлээн авч үзсэн. Ер нь бол монголчууд ихний мафиг маш гоёор эхлүүлсэн. NB-ийн тоглолт гал гарсан гоё тоглолтыг хийж чадсан. За мабийнхан бол Early Game дээрээ жоохон эвгүй унсан. Vibes-ийн гоё өнгөлөг байна. IC Sport бүрч өнгөлөг байна. Энэ мэдчлэг маш олон чекнүүдийг бид бүхэн өнөөдрийн тоглолтод дээр харах байхаа итгэлтэй байна. Мунзугоо сэтгэл өнөртөж штэ бүр гинэ. Үзэж байгаа багш нар байна уу гэнэ манайхан энэ дарч. YouTube хуудсанд каст байгаа шүү. Кастер MUNZU channel дээр YouTube хуудсан дээр live stream-д давхар явж байгаа учраас та бүхэн нөхөд ухраагаад үзэх боломжтой. Миний комент харагдаж штэ. Манд бол PUBG орой минь сайхан өнгөрүүлж гинөө. Чамд дурлах нь хавар зүгээр шалтак байсан гинэ бат эртэн. Мундаг каст шүү гинэ. Баярлалаа инх хоёр. Дээл энэ төр өмсгүйгээд төвшөө АК 2-ыг загначаад ири за прок нэ юм батарцаа. Хаар юм удаа нэх мөрөн. За тэгээд манайхан анх удаа энэхүү пэйж дээр MUNZU PUBG Caster гэсэн энэхүү пэйж дээр live stream үзэж байгаа та бүхэн live stream гоё пэйж дээр гоё фоллоод авч бидэнтэй нэг дээрээ тэгээд үзэж байгаа live stream гоё шеэрлдэг байгаараа боломж олцоогоороо YouTube хуудсан дээр Caster MUNZU гэсэн channel дээр энэхүү live stream давхар явж байгаа болохоор та бүхэн тэрхүү YouTube channel дээр subscribe дараад хонхоо идэвчлээд live stream хүлээн авч үзэж байгаараа дээрэс нь cast тайлбар таалагдах юм бол donation хийлгэж урамшуулан дэмжих боломж бас байдаг шүү. Teams will really need to think on their feet. But as Bhavna mentioned, Group E was sitting it out. That means DRS Gaming, even Elementary, SITM Esports, and Abrupt Slayers weren't playing inside the game. But in the upcoming game... Баттэлэр Батмун хай мундаг шүү гэсэн маань баярлаа. 3 кастер хийсэн юм уу? Би анх удаа л өөрийг чинь үзэж байна. Эртгэн үздэг байж гинэ. 3 жил. Ерөнхийдөө бол 3 жил рүү орж байна. Имокап стримтэй каст хийх үү гэнэ хийж болно шүү дээ. Дээрээс яасан бол тоглолтод оролцсон. Ер нь баг тамирчид 5 групп хуваагдсан байгаа. Тэгэхээр 4 групп нь нэг map дээр тоглоод нэг нь заавал хуурын дагуу өнжөөд явдаг заашилтай. Vibes Trend to Kill хийсэмстэй өмнө 5 киллтэй байсан. Яаж ч тайлбарлаад өгөөч гинэ. За магадгүй цаанаас ямар нэгэн алдаа бас гарч иж болно шүү. Манайх энэ бол PMPL-ийн дөнгөж эхний өдрийн эхний тэмцээн учраас би уулан дагаад л байна. Яавал топ болд юм бэ гинэ. Идэвхтэй байхаар топ болчдөг юм шиг л манай топ болсон хүмүүс уг нь туршлагаараас бусдаа гоё хуваалцдаг да. Ишмэ өрөмдөргий. Placement point өөрчлөлт орсон бололтой гэж нь. Placement point дээр өөрчлөлт орлоо гэхэд яг л саяны нөгөө 2020-ны дэлхийн авгаас хойш тэр placement point-аас тоглолт явагдах хэвээр. And if I have to ask you one team which impressed you the most. 8 нишин 10 placement point гэж гарсан IC Sport-ын за магадгүй жижиг алдаа гарсан байхыг үгүйсэхгүй шүү манайхан. Болор сайхан бороо орой мөнтөргий. Идэвхтэй байхад болно даа гэж манай топууд ингээд туршлагаасаа хилдэг штэ. Идэвхтэй байхад болно. Дуугүй болчихлаа гэнэ. Дуу явж байгаа штэ. Зүгээр шеэрлэлээ тэгэл топ easy гэж мандал PUBG юм. Мундаг каст амжилт нэ даав нэм ганц баярлаа. Амьдралаа хүүрн тэгвэл топ болно гэж мөнх наснасаа.
АК-сэн бол энэ АК лайвстрим хийж ах шиг байсан шүү. Би бүх тэмцээнийг үзсэн ш топ болдоггүй гинэ. Сайн дагвал топ болноо л гэж. Өнөөдөр сүүлийн өдөр билэг үнэ. Юуны сүүлийн өдөр? Өнөөдөр ихний өдөр. Юуны сүүлийн өдөр болоод явсан бэ манайхаа. PUBG Mobile Pro League-ийн ихний 7 хоногийн ихний өдрийн ихний мап сайд өнгөрч дууслаа. Амжилт 10 Монголын алдарт MUNZU-д амжилт гинэ. Топ болоо гэж өөрийгөө топ гэж бодох цагтаар түмээ. Баярхуу баяраа хаа ярамдрыг. Сэл спорт уг нь PMPL-ийн алтан хараацай нуудыг нэг яалтгүй мөнөөс мөн шүү дээ. Чаа юу нэ. Мандал PUBG бишээ зүгээр мандал. За зүгээр мандал гэж дуудах юм уу? Сайн уу норма хийгээд ороод ирлэгсэн хүрлаатар орой өдргийн найз. Эхний мап явцсан юм уу? Эхний мап явсан болор сайхан борё. Лё хаанах юм баггүй гинэ. Лё ч нь. За bad intention. TR2 Бангладеш, Непал, Шэр байжтай хүмүүс зүрх шүү гэж шинэ. Бадам Сэлжид орой өмнө Туркия. Амжилт залуусаа урагшаа гэсэн маань ган балд мөх очир. Батхойр Балжин юм хаа орой өмнө Туркия. Үзэнгээ хоол идэж байгаад хилээ түлчлээ MUNZU гэнэ бурхан минь. Батхойр Балжин орой өмнө Туркия лайвстрим шеэрлээд зэрэг зарим хүмүүс нэр гой наах юм аа PUBG үздэг ч юм шиг үгүй ч юм шиг хийхээ л гэж чинь. Энэ ямар тэмцээн бэ гэж төсөнж бол PUBG Mobile-ийн мэргэжлийн лигийн хаврын тоглолтод эхлээд явж байгаа. Өдөрт хэдэн map явах хуваартай байгаа. Өдөрт 5 map-ын тоглолт явагдана шүү. Даштал хагсран би сая нэг юм ойлгочлаа. Өөрөө бүх комментиг чанга унш гэж нөхөр чинь шаарддаг юм байна те тоглосон хөөгнэ. За үгүй те. Үлзий татхаа өрөөмдөргийн MUNZU үзэж захиалж байсан City иргэн иржээ guys гинэ. MUNZU үзэж залхаж байсан City иргэн иржээ guys гинэ. Их бат тэр залхаас нь дуучлаарай. Гой коммент шүү. Өөр каст үзгээ болсон эхний map ямар баг чек. Эхний map IC спортын чек хийсэн. За ингээд хоёр дахь map Miramar map-ын тоглолт эхэлж байна. Монгол баг тамирчид өндрөөс өндөр амжилтыг хүсээд камера аваад тоглолтоо тайлбарт орё. Hey, thanks so much, mate. Of course, I'm looking forward to this, and as you were mentioning, right? I mean, now this time around, we're going to be introduced to Group E, where DRS, Магаш хураач үзэж болно шүү дээ шинэ. along with, of course, Elementrix, Abrupt Slayers, and of course, SITM as well. So, yeah, looking for. Whoa. Амжилт хүсээд тайлбарлалт класс гэсэн манаар мандах хүмүүстэл баярлаа. Seems like we've got a little bit of kerfuffle happening, or was that? За ингээд Элбозоос Илаа захар чиглэлтэй онгоцны слэг үлдэгдсэн. NB спортын тамирчид Дра official-да шууд тэрвэрлэж байгаа Акаса юм уу хин дээр нок оччихваа. Элбозо дээр буудаг хоёр баг тамирчид. NB спортын тамирчид ихний нокыг багтаа авчлаа. Элбозогийн тулаан руу камер шилжих хаа удахгүй. Unfortunately, they've got a little casualty onto themselves in El Pozo. So let's see. Let's take a look on over that direction. But this circle is quite interesting. Oh my god. Live хадгалагдана бро. I'm loving it. Дахиад мандал гээд 1247 нэрний дэндэж орж илээ. Мандала баярлалаа дэндэж шилгэж байгаад. Зянгад NB спортын тамирчид ноко амарч болсон босгоод ирсэн өргөжлүүлээд Raw official-та байлтана. NB sec за кит бандаж байхгүй юм бахта дэндүү улаан явж шүү. Ета утаж гэсэн улаан талдаж орж иж байгаа маань Зорди гадна тал бас улаан. Кла өөрөө ч гэсэн улаан. Шууд хоёр баг болол ерөөсө лутикээр зүр үтчихээл гэж байгаа юм шиг байна шүү дээ. Монда Reaper тэр нокаутыг амжилттай өгсөн. Дахиад өргөжлүүлээд нокийг өгчих боломж байна. Зорди Сектор нокаут ирсэн 10 улаан тоглогчтой. Яа, NB Sport дөрвөл nation point хийсэн. Raw official 16 дээр nation point-г тоглолтыг орхон гарсан. NB Sport-ын тамирчид үнэхээр үр дүнтэй сайн тоглолтыг үзүүлж чадчихшүү. Залаасаа бахархаж байна. Take out the entirety of the squad against them, which was Raw, of course, and in doing so, right off the bat, in the first few minutes of the game itself, we've got a squad wipe going in right here, and we're left with just 60 players in the lobby. I mean, this is the kind of... Зангад 15 тимийн 60 тоглож Bad Intention Бангладешээс 2 баг оролцож байгаа нь Bad Intention болон TRZ гэж 2 баг тамирчид. I mean, it seldom does happen. За үлдсэн 8 Монгол 10 Непал. Непалчуудаас л PUBG Mobile сөөдөж бүсийг бас л толгойж идэм байна. Монголчууд мөнгө дараас нь ихэж ёо. Одоо бид бүхэн мэрэгжлийн лигт 8-8 Монгол баг тамирчдыг хардаг болж байна.
NB Sport-ын тамирчид Монгол баг тамирчид шүү. For the El Pozo, who's going to take over El Pozo, who's going to come out victorious, and now NB Sports, at least for now, this time, first time NB Sports have taken control over El Pozo. Maybe it's a choice for the enemy team, draw officials, if they do want to change their draw Бүдүүн каст шүү дээ. Надад амар таалагддаг шүү дээ. Энэ амар гоё дуудлагатай хиллэг амар гоё. Яг юм нөгөө унган англилтэй юм шиг. Цолмоо оройн төргийн туудын оройн төргийн лайв стрим шеэрлээд үзээрэй. Вау, 539 шеэртэй болсон байж. Пүү, шеэр мэр чинь бүр нүд ирмэхийн зур явсан байдаг шүү. Zanged NB high wattage venom did I as tears the vibes trying to kill did I guys bad intentions Star-Lord skylights Illuminate Crew DRS Electrics Approach Slayer Series Battle Raw official нар орж ирсэн энэ 2 дахь map дээр за тэгээд байхгүй тамирч нь бол хуваарийн дага онжиж байгаа гэдгийг мэдчих жоох манайхан хамгийн ихэнд Raw official тоглолтноос гарсан 17 тимийн 15 тимийн 67 үлдээд тоглолт өргөжлүүлнэ. And we know the action-packed gameplay that we can expect from the side of Star Wars Esports' squad. But overall, in the end, the first game not going too well for them. Бүдүүн каста айлгүй болохоор таалтай байна уу гинэ. Үгүй. Ярьж байгаа ярианы өнгө дуудлага энэ төр мангар гой цэвэрхэн. Одоо ингэ сонсогдож байгаа яг юм унган ангилалтай бүр. Natural гэж. Мөнхөд та оройн төргийн арга сайхан өнгөрүүлж байна уу? Are quite interesting, and if I remember properly, last time they're playing for used to be Action, Scry, Pika, and Top. This used to be their playing for. And мөхцөл гой канцерлж байна шүү гэсэн байна. Бодроо сайхан бори. IC өнжөөл байхын хожоод байхын шандастай байна шүү гэнэ. And now you see IC on the playing field. This is quite an interesting switch up considering IC used to be quite an impactful player in IC in the past. So I want to see what sort of an impact he's going to have in Star Wars Esports. It's all about finding your tone with your teammates, right? In the end, after all, because we've seen that kind of gameplay coming in from Action. We've seen that. IC Sport-ын хуваарийн дагуу өнжиж байгаа шүү. But in the end, of course, it's all about how good are you able to communicate. Монгол багийн магтаад байна даа л энэ түмээ. And of course, it all boils down to the fight. Individual fight is one thing, but a team fight is where it all Энэ village штэ л гэж н Erkat Circus Entertainment. But we'll come back to them later once they do join in the fray and the fight as well. Because right now, we do have, of course, 4MV on our screens, and along with that, DRS Gaming. Hey, now this is 5 map тоглолтын DRS Gaming алдарт DRS Gaming. So, of course, I'm keeping real high hopes from DRS Gaming as well, because after all, 3 секундтай Монгол улсаас 8 баг вау гэсэн байна. They've stuck together and then did a lot of ruckus in the past as well, you know, and throw on the bus so many teams, opponent teams. So yeah, this number one, it's going to be quite an interesting affair. Delta Killer Ganti Rules G гэж. Одоо ороод нэг PUBG тоглол алах юм биш үү? Бүх PUBG-жууд тоглолт үзэж байх шиг байна гинэ. Тэр хооронд орно. Rakhu дээр хай таксины жалаач дүүн байна. Өргөж дэмждэг шүү нэ. Баярлаа. We're just like one game in. We don't know what the results Атхан Баатар чимгээ орой мэнтэргий. It's so tough to predict. I mean, at least at the end of the day, if that Тэмүүжин чи гоё шүү гэнэ. Чи ч бас гоё шүү. maybe that's still a huge Пүүжэ чи орой мэнтэргий. Яа, за ингээд Lost Lions дээр City Sport-ын тамирчид. blind prediction, then I'm going to go with IHC because they've had quite a solid start. You read my mind right there, dude. DRS-ийн сая байгааг одоо ирж байгаа. Одоо орж ирж байгаа. Like, yep, it has to be. But again, that's just what do you call it? I mean, it's just a thought, and we've got no idea. IC өнжиж байна. Place and happen by the end of the week, of course. But all of that kept aside, for this Miramar itself, it was definitely a wonderful start. But now, of course, as teams are done with their looting, they are, as we can see, making a little bit of a rotation as well. And in the next 40-45 seconds, we are going to be looking at a stage 2 shift as well. The zone is going to be Тоглолтын 2 дахь матч явагдаж байна. that is where perhaps За T2K Train to Kill гэж. But in all of this, another thing that Shadow actually mentioned was Алхаар бэлтгэгдсэн сургагдсан хүмүүс шүү дээ. Sandwich Drains Yog Rick Ruzoji Starter Action нүүрсэд нарын инфог авсан. I mean, it's quite a far away rotation, so Ихний зоны инфо хаагдаж байна. them finding any sort of knocks are going to be quite low, but still a little Skylights. poke damage from their side. No Fear,
Nima, Mafia Ninja AJ. Just trying to make sure that maybe the players in the front are never going to close onto their direction. Камера завсалгааны үеэр хаачдаг өгдөг шүү дээ. Map ихлэнгүүд би камера авчдаг байгаа шүү. Нэг амар өөрийнхөө дүрсээр бас хүмүүсийн тоглолтны газрын зураг дээр бас хаагаад явах үтэй гэж бодоод үзэгчтэй хүндлээд завсалгааны үеэр тааддаг ярилцахтай камера нэнэ. Get away with his rotation along with his teammates, of course, but also do have a zone shift and loot box coming in. What do we have in that crate? Эрдэнэ мөнх таштар орой минь төргий. Дэмждэг шүгнэ баярлаа. Let's see what's going to be inside. One thing is for sure, inside this game, the teams that weren't really able to do that. Камера нэчгийг нэ. Завсалгаанаар нэ штэ хэдэлээ гоё яриад. Of course, it's going to be tough. Зангад байгаль эхний дрофонд амрагч за MR Stack 3 сеттэй хамт ууж байна. So they're going to have a lot of pressure in this one. And the airdrop one's going to have the AMR with of course the upgrades. Хүмүүс анхааралтай тоглолт үзүүлэхгүй байна уу камер өгөөд гинэ. Ажилтай байна лайк шеэр хийгээд гарлаа баяртай прогно баярлаа эрдэнэ мөхтөж тарж байгаа. High voltage за high voltage low ground дээр брүүцлэр чаригийн инфог жигэл баг авцсан шүү дээ. Яг доотлын хитгэн алхмын зан чари хөвтөж байсан. Trent to kill rig did I on top the knockout өгсөн. Or maybe not, but of course in this fight the best part for of course Jiggle and of course his teammates high voltage is going to be the fact that the team that they're up against has no idea where they're stuck at. Assassin finds the opening on Assassin knockdown хийж нэ брүүцлэр бишоо. Gangster-тэй цаанаас нь high voltage knockdown хийсэн. Probin дашгаа high ground-аас уруудаж орж хүний аврал авна да. So that's going to keep the players of high voltage a little bit under pressure. Chari's right in front of Malik, so even Malik really can't make a lot of moves because he knows there's one player right underneath him. Chari, on the other hand, though, does he know there's someone right above him? Now, definitely, because the Malik over. He should have a little За чарилы планс бай явуулаад смокнондоос оновчтой буудлаад очих боломжтой. Гэхдээ тэгсэн Малик чариг дээдлийн high ground-аас инхүү. Тоглоно. Малик тэгтээ counter net орж damage өгсөн. Малик нэлийн damage авсан. Gangster-ийн хооронд брүүцлэрхэн татаад авч байна. Чариг унахад ганцхан shot дутуу. Чарид knockout Probin амжилттай өгч байна. Гэхдээ Probin-ыг Маликийг буцаагаад элтэн трикс биш аваад унагсан. Брүүцлэр биш явал. Sleepy ганцаар соолоо үлдсэн байдгийн Probin дататал Smoke-нд revive хийж Probin шууд очоод нээдийг оновчтой шийдэх юм бол брүүцлэр дууснаа. Яа, Sleepy Probin дээр shotgun-аар юу вэ? DB-стэй дунгаад жигэл буцаагаад очих хэрэгтэй. Probin-ийг эндээс нь Sleepy чичрээ дуусгах штэ. Нэг kill ч гэсэн 1 point учраас Sleepy дуусгаж байна. Багтай их нийлнэш нэг брүүцлэр авчирсан. Gangster knockout явуулсан маа Gangster revive хийх хэрэгтэй. Орой мэндэ эхэлсэн байна. Standing alive. It's a 2-on-1 situation. Sleepy wants to go for a rest. High voltage хоёрын point хийсэн байгаа. Sleepy хүнээ боосгаад ирсэн Малик гүршаага шахаад гүйтсэн. Sleepy-г knockdown хийсэн. Нөгөө талд нь улаан тоглогч байсан. Гэтэ Gangster хажуудлаас нь High voltage жигэл унаснаар Brooklyn 15 дугаар байран дээр хоёр флэш моменттай тоглолтыг дуусгаж 14 тимийн 53 тоглож чиглүүлдэж байна. Зангид 3 дахь хугацааны шахаа явагдаж эхлээд 20 секундын хугацаа үлдсэн. T2K Sandwich Dirais shift with knockout өгсөн. Dirais guys болон Trent to kill-ийн duel. За зоотлын low ground camp дээр манай баг тамирчид буюу Dirais Venom-ын залаас ороод ирсэн байгаа гэж байна. IC спорт өнжиж байгаа. T2K Jenny explosion damage-ээр knockdown хийхээр Dirais guys-ийн залуучууд оролдох хийсэн. Гэхдээ зүүн талаас нь Суяг шахаад орсон за Скалас Нима explosion damage knockdown болж Sandish Dirais-ийн талаар төрөдөр knockout өгсөн on top-ыг дахиад ногж чан за T2K-ийн чинь Dirais-ийг гүйцэхнэ Precious-ийг саалаа үлдсэн байгаа. Precious аршаага налнаа эндээс хоёр талажиг авах ямар ч боломж авахгүй. За харин Precious зүгээр зоондоо амжаад ямар нэгэн damage авахгүй наалч чадах юм бол чадна. Гэхдээ T2K-ийн ахлаас spray өгсөөр Precious Precious-ийг дуусгачлаа штэ. Dirais guys 14 дугаар байран дээр нэг л нэш моменттай тоглолтыг дуусгаж 13 тимээ 48 талаа чиглүүлдээсэн. За эсрэгээр Trent to kill-ийн хувьд
4 elimination point хийгээд авч байна. YouTube дээр байгаа шүү. Иркэмрат маш шүү. Top shot-нд авчааж гинэ. Хүмүүс хуваагдчихсан байгаа юм байх та. Тимээ хуваагдчихсан байгаа шүү дээ. Маш олон кастууд явж байгаа. Хаваад ч мaalэг дэдэс винам критаг ноктаун хийж за хаваад ч бол дэдэс винам дэглэ high ground-аас сайт өнгөж Эбрүцлэрийг дуусгаад орж иж байгаа баг тамирчид. Элэндрикс Инкас Скалас Нимад нокаут гэсэн Скалас No Fear Инкасыг зөрүүлээд ноколж байна. Астра харин No Fear нокаут гэсэн Элэндрикс болон Skylats-ийн дүүл эхлэж байна. Frag Скалас Нимаг унагсан. За Skylats-ийн 2 нокыг багтаа авчлаа шүү. NB Sport-ын дамжир Секигийн алдсан дөрүүлээ үлдэж байгаа. Skylights Gaming, yeah, on the verge of getting eliminated too. Elementrix, look at the position they found themselves in. What a nade! За, Fragos дааш нээд явдггүй юм багтаа Skylights чиглэл рүү Anchors-ыг ямар ч байсан Orange босоод ирсэн. Даадаж өрөөмөн дүргий. AJ's back on his feet. Mafia Ninja was able to save the day at least for Orange Mafia Ninja гэсэн чинь Atlas нэг Astra инхүү дуусгаж байна. Zanga Элэндриксийн дөрүүлнэ шимонттэй 13 дугаар байран дээр Skylights-ийн тоглолтыг дуусгасан 12 тимийн 43 тоглолт тоглож хэрэгжүүлэх болно. Стадат IC Trent Kill Render нокаутыг өгсөн. NB Sport-ын тамирчин Элэнэт Sky-ийн гатан талаас инхүү нээдэг явуулж байгаа юм байна. Frag тэ өндөр хаднаас унаад нокдаун болж байна. Sidem Jira TRZ Decorator нокаутыг өгсөн. Хаваад ч мaalыг дэрэс винам Dominator нокаут гэсэн Stadart IC Trent-ийг Sandwich дээр дахин нэг нокаутыг өгч байна. Хаваад ч мaalыг дэрэс винам Критаг үзсэн. Зангад 3-2K 12 дугаар байранд дөрүүлнэ шматтай тоглолтыг дуусгасан. NB Fistboy Элэнэт Skyro инхүү шахалтыг хийгээд явж байгаа. Sky фог авсан штэ молотоо шидэгт нь ямар гоё ухаалаг юм бэ. Гэхдээ Fistboy молотоо онд орсон. Эндээс гэдэг арайч нокорчихгүй бах. Хөдөлж явах хэрэгтэй. Ямар гоё ухаалаг тоглолтыг хийсэн бэ Fistboy. Акасарны диаграм дээр Wufus-тэй үзэж байгаа юм байна. Элэндрикс Anchors ч та өндөр хаднаас унж нокроод ах Элэндриксийн чинь. Бачгалаа өрөөм дэргий. IC унжж байгаа шааги. TRC Stitch Shot Stadart Top дээр нокаутыг өгсөн. Stadart IC зөрүүлээд Элэндриксийн Anchors-ыг нугаж байна. NB Sport-ын тамирчид Elnet Crew-ийн хөө байлдаж. За яг Elnet-ийн нэг талаачиг даалтал тэр чигтэн дуусгаад авсан NB Sport. Elnet Crew-тэй 3-3 дүүл явагдах болно. Stadart Action TRC Mad Cat дээр нокаутыг өгч байна. Could probably do the damage that he's waiting for, but he's been so very Wufus-ыг унгаад авсан Акаса дахиад Novak-тэй дүүлтэн. NB Sport Акаса Novak суулгаж дабл нокаутыг Акаса амжилттай өгсөн. Элэнэт Crew дээр хоёр талаачид дуусгаж байна. Вау! NB Sport-ын 7 дахь elimination point орж штэ. NB Sport-ийн ингэж ярьсан юм уу гэдэг шиг. Диараас Delta TRZ-ийн талаачтай нокаутыг өгсөн. Чикэт нүнждэг бишээ группт хуваагдсан байгаа. Хуваарийн дагуу нэг матч группуд өнжөөд явна. 20 баг байгаа. 5 групп 4-4-оор хуваагдсан. Тэгээд бусад 4 нэг маптаар тоглож хат нэг мап нь за нэг групп нь заавал өнжиж таарна шүү дээ манайхаа. IC Stad TRC Stitch Shot дээр нокаут өгсөн. За TRC чинь хоёр талаас хоёр багт нүдүүлээ таарж байна. Sidem Sport зүүн талдаа high voltage-тэй байлдана. IC TRC Stitch Shot-ыг гүйцээж байна. За ингэснээр TRZ тэгэлнэ шмонтэй 11 дугаар байранд тоглолтыг дуусгаснаар 10 тимийн 30 тоглолч үлдээсэн. Sidem Sport Desert Double QB Jiro Диарс rules өвчийг олж харсан гоё damage өгсөн 50 damage өдөр rules өвчөдөр амжилттай өгсөн Desert. Do a little bit of damage, but the distance is a little too far. As a team, of course, this is going to be their first game for the day as well, as they get themselves introduced to our audience. They are up against high voltage right now. Zangud Bad Intention zone центрт байгаа Vibes Sport-ын тамирчид Bad Intention-ийн урд захаас орж ирж байгаа. Stad Word болон DRS Gaming тоглолтын зүүн хойд захаас их орж ирнэ.
За хай voltage City Sport-тай маш их position дээр Venom Data-аас Firhat ганцаараа соолоо үлдсэн. Элнэт Кригоос Viper соолоо үлдсэн байгаа. NB Sport-ын тамирчтай үед 3 хүний бүрэлдэхүүнтэй тоглолт өргөжлөж байгаа юм. That means teams like Stalwart Esports, Elementrix, even DRS, they will need to start making a move right now. As I said, if you are going to be that team who's going to move inside the circle late, that means the prime positions are already going to be taken away who are already inside the circle. Indeed, and that's exactly what we are looking at. За Vibes Sport-ын тамирчин Duke. 4MV looking very comfortable. Starter top. За Elementrix-ын frag-ийн info авсан top-ийн mini 8-ын single tap-ууд явна штэ бас гал буудалтай штэ энэ хүн бол Stalwart багаараа та 6 elimination point хийцээ явж байна. Is the start for Stalwart, and they're still not yet done as high voltage get eliminated. За high voltage-ийн хүн 10 дугаар байран дээр тоглолтыг дуусгаж байна. Тэд 6 elimination point-тэй явж илаа. DRS Gaming Put themselves up in a good 20 elimination point-тэй 9 тийм 28. Найздаа амжилт хаагигаас. За найздаа амжилт хаагиасаад 20 каднаш орж ирсэн. Баярлалаа хагийн найзаагаа дэмждэгт талархдаг шүү. Stalwart DRS Gaming-ийн дүүл тун удахгүй хэлэх болно. Сайн MUNZU бирлэг нажээр дарж сайн орой минь. This could be a very dirty fight for Stalwart as they get sandwiched perhaps. Frag knockout Stalwart IC өгсөн. За UMP дөрөвсөн spray frag-ийг дуусгаж байна. Stalwart-ийн 6 дахь elimination point орсон. Гэхдээ elimination point нь жаглуулж шуудан чинь 7 болж хөрөх хэрэгтэй байсан. За Killer White руу Stalwart action шахаж орж ирсэн. Яа, гойхон юм action Killer White дээр knockout өгч байна. DRS газартаагаа л орох юм байна уу гинэ. Stalwart нүрсэлтэй knockout, DRS Ganti action дээр knockout өгсөн action-ыг гүйцээж байна. Русожиг нь хооронд нь Stalwart-ын гүйцэн. Stalwart-ын 8 elimination point орсон байдаг шүү. Нүрсдэг revive хийгээд босгоод ирэх байхаа гэсэн чинь зэр заадхаа дээр юм шүү дээ. Дахиад топоос smoke битүү явах хэрэгтэй байна. За ямар ч байсан атгаад авнаа. Зүгээр shot тараад нүрсэд гүйцэхгүй л. DRS Ganti аршиг нь алсан. Sitem Desert уртлаас нь Ganti rod дээрсэн суулж авна гэж байх уу? Уг нь Sitem Sport-ын тамирчид яг эсрэглэлийн high ground-аас харж исэн сая. And of course his teammates as well. And he has no intention of stopping as he pushes DRS Gyante all the way back. Whereas of course his teammates are going to be reviving each other. Which in turn of course now provides an Sitem QB Vibes Eastern knockout өгч байна. Stalwart's positioning. Bad intention zone-ийн центр дээрсэн баг тамирчид яг арталтай Elementrix Orange за багийн талаач хинтээ хамт ороод ирсэн байгаа юм бэ? Хоёр талаач. As well as the compound right here. Which could Sitem Sport бүтэн squad явж байгаа. Vibes-ийн бас бүтнээрээ. За Stalwart-аас гуруулаа явж байгаа. NB Sport-ын тамирчид 3-1 бүрэлдэхүүнтэй. За Монгол дөрвөн баг тамирчид. Дахиад Miramar Mafter монголчуудын чиг юм шидтэй. Зоожол баян бод шууд юм уу гэнэ тэгэл би яг шууд явж байгаа лайв стрим байна. Because this has to be the safest spot where they can stay in. Bad intention. The first game wasn't really that great for them. But now the intention for them has to be. Нямбал кил алдаад байгаа юм даа л гэж байна. Жижиг алдаа гараад ичиж магадгүй л те. За Sitem Sport-ийн хувьд ушигараа тэгээд тойргоо орно 30 секундээр энэ хөө зооны шахаа явагдаж дуусчихжээ. Esports, they are going to have to make a move now. As the zone is going to catch up with them. Vibes Stock DRS Ganti дуусгасан байдаг юм аа. За их үү DRS Gaming 3 elimination point-тай 9 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. 8 тийм 20-оор тоглож үлдсэн. Гэхдээ тэгмээр тэр ганц тоглож бас гяндаж үлдэх гээд байна. With stage 6, zone 6 of this game almost coming to an end. But now is an opportunity for SITM to perhaps bounce on upon Stalwart Esports. Stalwart нэгэнтэй 8 elimination point хийцээ явж байгаа. But I see this dude reads the game, reads the lobby so perfectly well, creates a perfect flank right there. За Stalwart зооны цанх руу орж ирж байгаа энэ мөчөд зүүнтлийн high ground-аас Sitem Sport-ын тамирчид яаж байгаа. Eliminate Crew нэг elimination-тэй 8 дугаар байранд тоглолтыг дуусгаснаар 7 тийм 21 тоглож үлдээж байна. Vibes Sport-ийн хувьд 3 elimination point хийсэн. Харин бол Hybro Raymond Turkia за зооны центр Vibes Sport за артлын position-аас Bad Intention инхүү camp-ийг эзэлсэн байгаа. Stalwart зүүн талаа Sitem Sport-тай байлж орж ирэх юм болоо да гэж бодож штэ. За харин NB Sport-ын тамирчтай хувьд бол орж ирэх position бол цэвэр байна. But it seems like 4MV
Apex is just going to look in Монгол that direction. 8 баг тамирчид There's a байгаа шүү high chance Наги. Perhab might be spotted. За газрын зураг харуулад саяны Shots being exchanged in Ворыг that бол direction. харуулахгүй байгаа Bad тань. Intentions is one of those teams that has all the players alive right next to 4MV, and with the spread that the players of 4MV NB Mondo нокдауныг өгсөн. За NB Sport-ын тамирчид хаашаа нокаут өгөөд байгаа юм бэ? Elementrix-ийн тоглож Astra-гийн их суулаад авсан Bad Intentions C4M. За харин Astra-г дуусгаад стат ардын elimination point-ын жаялсан байдгийг шүү. Astra is taken out. Сэрм дэсэр стат авт IC дээд хайгоноос орж ноксон. IC дээр шууд revive явж байгаа бол нүрстэй дэш нэд явна. Elementrix-ийн дөрөвлөн шимандтай 7 дээр тоглолтыг дуусгаж 6 тимийг 19-7 ч үүлдэж байна. Vibes East-ийг задгаад тарахтан System 0 нокдаун хийгээд авсан. За System Sport-ийн нөт яахаа гоцооны цахад ч гэсэн high ground-ыг эзэлсэн байгаа. Байрлал явж даваатай байгаа бага. IC дээр нокаут ороод ирсэн байгаа. Нүрсэд уушаа нэд шидэд баг тамирчтай хамгаалсан. Гэтэ өөрөө Blank задгаа учраас даашаа low ground оруулсан. Double артлаас нь багийг тэрэд нүрсдэг дээр хортсон. Double өөрөө гэсэн чинь статарт IC double суулж байгаа юм байна. Desert дээр high ground-аас заатар цаана топ явж байгаа. Топ дууссан бол статарт дууссан байдаг юм аа. За System Sport-ийн дөрөвлөн нэшнтэй Stalwart Isolation point-ийг хийгээд 6 дээр тоглолтыг дууснаар 5 тимийн 15 тоглогч өгүүлдэж байна. Bad Intention бүтэн squad байгаа л бусд нь хүний дутуутай. Yeah, that was a nice little push from SITM. They committed everything on that push. QB is still quite far away from the rest of the quads, so that means QB. Үнэхээр high ground-аас System Sport-ын тамирчид сталт Wart руу орж ирлээ л дээ. Газрын давуутай байсан. Bad Intention зооны центр дээр camp эзэлсэн байгаа тамирчид шүү дээ. Уртлаас NB And that's when problems will Vibes start Sport-ын knocking at doors. тамирчид NB Esports in a little shack, or at least behind that little shack, firing a little shots in front. They've got 3 players up and alive and the most amount of elimination points. За 6 дахь цаанашгаа 40 секундын дараа шахаж эхэлнэ. Энэ хооронд NB Sport-ын тамирчид зооны гадна талаас яаж rotation хийж орж ирэх юм маш сонирхолтой байх болно. Хоёр тоглогчиг бол Bad Intention Mehad эндээс бол харчаад барьчаад байгаа. NB Casa Vibes East knockout-ыг өгсөн. Vibes Apex зарга за зооны гадна тал дээрээс Vinam Firhad одоо хурцааны гадна тал гендас нь саад талж явсаар байгаа юм байна. Feastboy заатгаад амжаад хөвтөд авсан тэр хэсэгтээ гэтээ хотгортой л доо. System 0 Vibes Dog-тэй knockout өгч байна. Yeah, he's trapped. Dog-ыг Monda гүйцэсэн East дуусаж яа Vibes-ийн Акасагийн domination kill орсон байдаг. NB Sport-ын тамирчид тэмцээнийг үнэхээр гоё хөргөлүүлээд явж байна. Bad Intention бас Cover-ны даваа талтай л да. Mehad дээр spray орж иж улааргаад авсан. Again, Bad Intentions. These two teams are the only two teams who have all the players alive, so that's a really good thing. And Bad Intentions, they haven't moved a muscle. They have just been staying inside this compound forever. System WNB Feastboy the knockout гэсэн Feastboy-ыг гүйцээгээд авч байгаа. System Sport багийн 5 elimination point-ийг хийж байна. And with that, of course, NB Esports, they are still, of course, alive with 2 of their players, with 10 eliminations going in their favor. NB Sport-ийн хувьд 10 elimination point хийдсэн. Is their plan of action? NB Sport-ын тамирчид үнэхээр гоё. Нэгний map дээр ч гэсэн NB Sport-ийн гар гарсан тоглолтууд явагдсан. It seems like the zone has been too good to them, and now it might just move away, and SITM could be the one. Хайбра амжилт Монгол агуудтай share like дараад ирлээ гэсэн байна. Батбаян баярлаа. Дидас Vinam's Firhad-ийн хөө соолоо үлдсэн байгаа. 2 elimination point-тай явж байгаа тоглогч. Бас сайн гиндаж шүү. Esports, this team is definitely a team that you should fear from. And look at Mondo. I mean, Заманда Apex-ийн дөрөвд Apex-ийг Akasa дуусгаж байна. Зангад and he's still leading the pack. Vibes Sport-ийн хувьд дөрөвдөр 3 elimination point-тай тоглолтыг дуусгаснаар 3 тимийн 10 тоглогч үлдсэн. NB Sport 11 elimination point-тай тоглолтыг маш амжилттай үргэлжлүүлээд явж байгаа. System Sport-ын тамирчид high ground-тэй бүтэн squad явж байгаа л да. Тэгэд хүний илүүтэй за Bad Intention бас мөн full squad явж байгаа. Tensions once again with all the players up and alive, but the problem is the compound they were inside. That compound. Bad Intention Alpha дээр knockout-ыг System double амжилттай өгсөн. Bad Intention-ийн тоглогч дээдлэр гадарсан цаа гоё штэ. Дайлан дээр System double knockout-ыг өгсөн. System double гэдэг тоглогч шүү дээ. Энэ бол double desert нарыг гэхдээ knockdown хийж low ground-аас QB Жира double дээр revive хийж байгаа. Bad Intention ч гэсэн хаалц хүнээ барьж байгаа. Гэтэ газрын гадаргын давуутай байгаа штэ. System Sport энэ давгуу ашиглаад тоглолтыг гоё гаргаж болно. Инхрэдэг Жиог сайн өгч сая орж ирлээ гэсэн байна. Баярлалаа. Сайн оройн төргээд өмнө. Bad intention, but where's that third team? Дайлан дээр нэд орж knockout явахгүй юу? Bring in a lot of Нэд chaos range давж байгаа хаа тэгээд яг нэг хотгор гүдгэр ийм
Нээд явахаар эсвэл даваад идэг. Дайлны инфог авцсан штэ Жиро. Дэмэж өгсөн. 10 байсан шүү дээ элиминашн. Харин тгийн тоон 8 юм шиг харагдаад л байна. City Sport-ийн 6 элиминашн поинттай. Bad Intention needs to make this strategy work. Their opponents got a huge high ground over them. Even the wall of death is now starting to close in. The pressure is now starting to build up. And I'm pretty sure even Замахади дэтай граунд гарч Жира Кибен Смокнан шахаж гарч яд уртлаас нь surprise. Спрей өгөл явчмаар юм байна да. За тий харж лээ. Zone хаагдж байгаа. They're giving it all they've got. Nades are being tossed. The utilities are of course being burnt out like it's nothing. QB is in the close lines now. Molotov was really close of Giro. Жиротэй Молотовны Safe at least for now. дэмэж маш ойрхон байлаа. City мэдрийг нухаал гад ирэхтэй. Байден дэш дайлны дэ тайгоноос Акаса орж ирсэн. Акаса Байден дэш Мэхэдийг нокдаун хийгээд өгсөн. Зөвшөө байна би спортын хэрэгтэй үед хэрэгтэй газараа байж чадсан. Дайлн Акасаг унгаж байна. Сэрм QB-ийн нүтэн дээр Байден дэш байгаа штэ. Унгаж штэ. Дахиад дээгүүр 2 шот нэмье. Дахиад 2 шот нэмчих ганцхан шот нэмнэ. Жиро нокдаун нэгэд авсан. Тэгэлгүй яах вэ? City Sport double knockout-тайгаа Bad Intention-ыг одоо л гүйцэдэг газар штэ. Уг нь бол Dyson тэр одоо уулаан татаж үлдсэн. Symphony Dyson дээр очсон. 20 талж ground-роо татж байгаа юм байна. Монда Закасаг revive хийх боломжийг олохгүй нэ. Мондаг дээлээс double шахаад гадарлаа. Монда Blank-нд явж байгаа. Мондагийн атлас спрэг одоосон City Sport-ын 7 талын шмойд орж 2 тимийн 5 талж буй 3-2 дугайлыг City Sport-тэй Bad Intention хийх болон за Бангладеш баг тамирчдыг City Sport-ын тамирчид нухаад 2 дахь матч дээр Чикний давлгаа гөрөвчлөлөд гараад ирэх хаа итгэлтэй байна. Газрын гадаргуугийн өндөрлөгийг эзэлсэн байгаа баг тамирчид үргэлж даваа талтай байдаг юм аа. Камер өгсөн шүү дээ. Одоо завсалгаа нарга харахгүй та нар. За City Sport-ын Chicken байлаа. Ямар гоёхан бэ залуусаа. Салатай наа. Яа. Ийм юм үзэгчл орж ирсэн штэ бид өхөн. Зангад City Sport-ын тамирчдын overall ranking 3-аа орж ирж байна. Тэд 2039-нд total damage-ыг үзүүлсэн. Яа. Одоо л хүмүүсээс гайхчлаа гах та. Яа, монголчууд гоё. Үнэхээр гоё шүү. Ийм тоглолтыг үзээд ингэ сууж байхдаа нэрээ сэтгэл хангалуун болол нэрээ 1000% дүүрэн байна. IT Sport-ын Chicken болгон сүлтэй байлаа. Би төхөрөөдлөөс invitation show-даун дээр ягаав дэ 4 өдрийн тэмцээнийг үзээд тэн дээр 5 Монгол баг тамирчид Chicken 5 Chicken-ыг харсан шиг. Өнөөдрийн PMPL-ийн эхний 7-ны эхний өдрийн эхний 2 матч дээр Монгол баг тамирчид Chicken-ийг за IT Sport-ийн артлаас Sydney Sport-ийн тамирчид гоёхан Chicken-ийг идэж бид бүгдийг хангалттай их баярлуулж байна. Солиотэй чанаа тайчлаа штэ гэж байна. Wow, fire. Па мунцга гоё дээр тавьсан байна. Гоё байна брог нууртаас мөх тулах. Гоёхан байна. Үнэхээр гоё шүү. Өнөөдөр тоглолт хот MUNZU бас бүр халуун гал шатааж байна гинэ. Зарим нэгэн хүмүүс шатаж байна. Бүрхэгч байна гинэ ихрэдийг гişэг байлаа. За тоглолтын 2 дахь map хүндрэлсэн. Эхний map Angle Right Chicken хийсэн, 2 дахь Miramar дээр их City Sport-ын тамирч хийсэн бол одоо 3 дахь map дээр хин чиг хийх вэ гэж. MUNZU-г харуул City эмэгтэй тамирчинтай болоо гэж харлаа штэ гинэ. Гал байна юу халдсан ухна вэ гинэ. Энэ тоглолчийг кастер хэлж байгаа мó. Килийг сайн тоглоод дутаа ороод явах шиг байна л гэж байна. Камер гэсэн хүмүүс сэтгэлээ амнаа яа би бүр барахгүй юм байна. Манай модератор бүр үнэхээр ядарсан байна. Жижиглээд жиргээд чамчглаа гаалгаал гэнэ ирэхээс ойрнаа боо. MUNZU миний найзын цаамц бол гаалгаал гинэ. Би цаамц өмсөөгөө дээл өмссөн байгаа. Тэн чинь бүр дээл штэ ингээд бүсэлцэн баас тэн ингэрээ.
Exactly. The elimination points are going to matter. City Sport-ын тамирчид чек хийлээ. The point structure is being changed. 3 дахь сталаар чек хийнэ гэсэн маань салмон. So this point structure, as we know now, you're not really going to be getting a lot of points for that placement. You will need to rely a lot on those elimination points too. And there's a reason why we all Шинэ онооны систем болол та нар бол олон elimination point хийх ёстой. Би мод олыг нэ болор сайхан борё. Аки сайн өмнө зүгсэн сайн Аки. Чик хийсэн баг Монгол юм уу нэ тэглгүй байх үдэ City Sport-ын тамирчид Монгол Хаги байна айц чик хийсэн шүү хахаг наацка хаги international 20 international илгээсэн. Гамбат гамбай сайн оройм дүргий Мүнзүгийн дээл гал биш торг даав хахаг нэ. Хөрхөн маань гэр бачлан зөрөг төдөр баярлаа. Босоод бүтэн харуулааг нэргийн эрдэнэ за яшка. Мүнзү so beautiful гэнэ баярлаа. Босоод дээл харуулаа хээ гэнэ. Манайх амар давраа одоо босс одоо бүжгэл та нар чи яаж ч магадгүй шүү. Төмөн эрднээс 5555 төгрөгийн донешн гал амжилт про гэдэг илгээсэн байна. Баярлалаа донеш илгээсэнд. Тэгвэл дээл нь гал гинэ. Адуунда хайртай шүү гэнэ ганц зэргийн хөл. Мүнзэгчтэй дурлцлаа хаахын оргил болт Батбаян засаг дарга MVP гэсэн байна. Айцыг гал ураа тастаад өгөөрэй гэнэ хатна. За манайхан 734 шеэртэй лайв стрим маань явж байгаа 400 реакшнтэй явж байгаа юм байна. 877 комменттэй явж байгаа. За тэгээд энэхүү пэйж хуудсан дээр анхудаа лайв стрим үзэж байгаа хүмүүсийнхэн бол фоллоу дож бидэнтэй нэгдээрээ. За тэгээд лайв стрим чадах чинээгээр өөртөөхөө нөөц бололцоороо шеэрлдэг байгаараа YouTube хуудсан дээр Castro MUNZU гэсэн channel дээр энэхүү лайв стрим давхар явж байгаа учраас та бүхэн YouTube хуудаснаас ухрааж болон нөхөж үзэх боломжтой. За тэгээд тайлбар каст таалагдах юм бол донеш шилгэж урамшуулсан дэмжиж надад урам зориг өгч олно шүү. За тэгээд YouTube хуудсан дээр subscribe дараад хонхоо өдөрчүүлээд лайв стрим хүлээ авч үзэж байгаарай. Их бол та хоёр өмдргий. Одоо айцыг тоглох юм уу нэ? Одоо айцыг тоглоно шүү дээ. Is going to mean so much when you are eyeing out to be one of the best out there inside South Asia. Absolutely. And again, I mean, this time around, Necro, the best part being I hope you'll be able to tune in along, of course, for that game because the map is going to be the Kindi. Энэ хажуудлын үдэн залгагийн цаам өмссөн байгаа цаамц маамц бүр аян цахилгаан таандар юу ч юм дээ. Комент утгахгүй нэг хөрнөө айлж н одоо энэ шүү чикэн гэж. Статар тайцыг дэмждэг шүү гэсэн маань мөнхөт алгар сүрэн хийдгээ хийж дартгаа дарлаа прог нь уртансан мөнхтөлөг баярлаа. Манай топ фут болон манай байнга өчтөлөл өөртөө хийдэг үйлдэл бүгднийг сайн мэдж байгаа. За мөг нээз мэд сайн энэ сайн аваараа хөөе гинэ. За унчваа гэж юу. Сити дээр очоод хор хутгачаад ирлээ. Одоо үзэгчд нь орж ирэх байхаа гинэ. Даштай бол хавгсар яах нь вэ бро. Манайхан гоё юм аа. Сэтгэлэн сайхан юм да тий гэдэг шиг. За хамгийн олон elimination стайлаар та IC далай elimination хийсэн бол хамгийн elimination top player юм биш үү? Бүр солиож match самраа гараад ирлээ гэж бодлоо шүү дээ. За Mondo 5 eliminationтэй, Akaza 6 eliminationтэй байгаа. Fizz 3 eliminationтэй, Jira 3 elimination. За энэ нөгөө top player-ийн үзүүлэлтэд дээ шүү дээ. Би нөгөө match самраа гарч ирлээ гэж бодлоо шүү дээ. Жинхэнэ өөрөөр аваа хийсэн чинь буруудлаа. Үнзөөгт дурлцлаа гинэ. За яах нь вэ? Монда гал байна гэж намраа. Сторон байна штэ. Өстэй залуугийн цамц хаан зарж байгаа л хээ жоох гинэ. Норма хийсэн дардаг бүхнээ хийлээ гинэ. Баярлаа мага. The match ranking NB Sports 14 eliminationтэй яа ган гарч ирсэн шүү. 19 total point-ыг авсан юм байна. City Sport TV 10 elimination хийсэн. 14 elimination points and it's just the day one. Нэмбэлэг 24 өдөлөө гинэ. Үзэгчин таа юу? Манайхан мориндоо морцсон одоо буухгүй айл гэж наагийн хаагийн. Гал зүгээр л чанаа тайчих юм байна гэнэ түмээ. Ямар баг дахиад вэ? City Sport-ын тамирч дахиад идсэн. If it does, that would be incredible because the storyline would be so epic. On day one, Raw completely got trashed, and then coming in day 4, day 5, it's a completely different turnaround story. Skylet's Raw official. Өөд нар хараагүй дээ. I set this
from South Asia wildcard, not just this year, even in the past years. Дурлцлаа анаа гинэ. We've been getting those hidden gems all the time. Монголчууд ураадаг залуусаа гэсэн маань ган баяр гамбат баярлаа. Энэ хаалцсан нөхөр салхинд хийсэх үсгүй сайхан толгой байна да гинэ. Өнөөдөр тэгсэн мэт ч өнөөдөр чин гадаа чин тэнгэр газар нийлж байгаа юм шиг л амар цэсэн шуурга яваал, цасаа шуурал үнэхээр амар байсан. Тэгээд Facebook дээр тэгсэн шүү дээ. Салхинд гармаар ана гэдэг хүмүүс одоо салхинд гарч гадаа амар салхитай штэ гэж юм. The best players, of course, but never mind, you know, the best players because we already showcased that Mondo was part of it. We know IC was part of it. Action kind of was. 80-90 оныхан дотор өвдө буцаагаад өмсөөр энтрэгцсэн байсан. Бас гоё доромжилж чадж байгаа шүү. So definitely good outing for them for match number 2. But again, this is just the start. I mean, you perfectly nailed it, right? Day 1. Мөндөр орвол туус гинэ. Till day 3, we still don't know what's going to happen in the lobby. The teams are still trying to figure each other out. They're still trying to figure the lobby itself. And of course, Анха татуу vibes амжилт гэсэн байна. is of course going to be leading us to the entire standings changing as well. I mean, Ирэх сар наа 2 жилийн өмнө дуунаг дагдаг байлаа. Одоо бол зүг хүнээ дагаж байна гэсэн манд баярлаа. Яг одоо миний лайв стримийг яг надтай хамт байдаг миний лайв стримийг үздэг үнэн ч үзэгчд яг үзэж байна. Наад хаалцсан нөхрийн сахлан хийсэн штэ гинэ. Одоо IC double check нэ гэсэн баток. Манай Монголоос дийлдэхгүй 5 баг гарч ирлээ дээ. Сталарт IC City Vibes NB гэсэн байна. Угаасаа дотор өмдөө өмсчихсэн байна. Яах гэдэг гинэ. Indeed, and again, I mean, we were mentioning this. Ха их болт байна. Намайг блок хийцгийн зүг зүгээр ахад чинь гээд утсанд шууд мессеж орж ирж байгаа юм. Цэко орой минь төргий. Өө тэр дунуу бүтэхгүй хүний хайжууд үзэж байхад санаа зовтол хараад гарчтай л гин. Төгөлдөр мөнгө орой минь төргий. Бадрах сайхан орой минь төргий яруу сайхан гүйлж нөө. Галбаатар баян бэлэг орой минь төргий яруу сайхан гүйлж байна уу? За тэгээд өнөөдрийн үед бол PUBG Mobile Pro League дэлхийн шилдэгүүдтэй Монгол баг тамирчид 8 Монгол баг тамирчид энэ жилээс өрсөлдөж эхэлж байгаа. Энэ гоё үйл явдлыг тохиолдуулаад Кастр Мунзугийн хувьд бол гоё үндэснийхээ дээлийг өмсөөд баг тамирчтай гоё хүндэтгээд каст хийж шийдэд дээл өмсөд суусан баа шүү. Манайхан одоо энэ надад дээлмэл өмсцний трэг хийдэ. Let's be honest. I mean, a lot of teams out here, they're just out for you, man. They're just out to get you. And considering all these changes in the Ганц талаас уурах орой минь дүргий. Би дотор өмдөд тайлаагүй байсан штэ гинэ. За. Сайн орой минь дүргий очроод таах орой минь. Nice амжилт бро гэсэн минь чамч гэсэн амжилт хүсье. Буруу газараа өртөө нөхөр байна гинэ. Үгүй яах вэ? Оо тийм ээ наад хүнээ чат бичгэнэ. Чамаг чат бичгэсэн шүү. Намайг үзэхгүй байгаа юм ч одоо тэгээд урууч харахгүй сайн каст шүү. Мунзкага дагараа гэсэн манжаа гэж баярлаа. 2000-аас дээш оныхон 10 давхар өмд өмсөхгүй бол хөлдөж өөхөх нэгууртай гинэ. Андуураад бан өгцөн гинэ. Өө балан юм бэ. Анх 58 хүүцдэг байлаа хам намрын PMPL гээд одоо баг хэд үржигдсэн байна маш гоё байна шүү амжилт мөнзөө мөн дээл нь гоё онаг үүрт нь баярлаа. IC Sport яасан гэн саяны мафтер хуваарийн дагуу үнжсэн одоо тоглолтыг хийн. Манайх уурж тастаж байна уу гэнэ уурж тастаж байна 2 чекнийг Монгол баг тамирчид. Эхний чекэн дээр IC Sport-ын чек IC Sport-ын чекэн булган сүттэй байж City Sport-ын тамирчид 2 дахь мафтер чек хийсэн. Энэ хоёр ч нөгөө хоёроо бодвол завсаргүй яриад байхгүй байн чихэн дээр ойр сонсогдоод байх юм аа гинэ. Бадар сайхан гоё байна л гэж чинь. Гоё Монгол бүсгүй байна гинэ. Кастийнхаа лайв алгасаж байгаагүй амжилт мундаг шүү нэрхэр сая наба баярлаа. Зоро минь айлбаг тэргүүлж байна бай гэсэн байна. За сталарт IC дэмждэг шүү гэд амжилт мөнзөөгөө 5 код энэш орж ирсэн. Мөнхөдтэй баярлаа. Дэнэш илгээж байгаа талархаж байна. Жинхэнэ Монгол бүсгүй ийм л байдаг даа гинэ. За Эрдэнэ хэлгээс 10 код нэшин зааза гэдээ аваад ирсэн байна. Баярлалаа Эрдэнэ хэлгээ дэнэш хэлгээд урамшуулсан дэмжиж урам зориг өгж байгаад талархаж байна. Эдэр мөх орой минь төргий. Тийм байна. Дээл гэдэг утга учир шүү. Нөх бол банзрагч.
Уур тослох цаашаа хитэж байхад Неполод уур нь хурж байгаа хта миний инээд хүрээд байх юм гинэ. Бусад каста муулаад явах удаа дэмждэгээл үзэлтэй газ гинэ тэглээ явах удаа би төхөн ер нь бол хэнийг нэг муулахгүй хейт хийхгүй талцахгүй гэсэн ураатай байдаг шүү. Харьцангуй бас миний лайв стримийг эрэг ясцтай хүмүүс үздэг байхаа гэж дотроо боддог штэ. Үг олдож өхөр хоолтлоо халцгаа гинэ. Манайх нүгийг нэрээ сонсдог байсан бол энэ хоёрыг бол манайх бол навс загнаж байгаа даа тий. Гэхдээ яг хаа цаанаа бол эднэр чинь мэдээж арын албаны ажил явагдаж байгаа, рүүм нэгдэж байгаа, тоглогчд нь орж байгаа. Шууд амжуул гэдэг утгаараа ерөнхийдөө бас фейл гарч ирж магадгүй. Ер нь бол юм болдог штэ. Шууд амжуулт бас маш эвгүй байдаг. Тэр утгаа төрүүчлийн хаврын PMPL дээр нөгөө телевизээр MNB спортоор шууд амжуултанд студид ороод суудсан дээр би тэр үед студийн өрөө их хүүтэн байт юм байлээ сониноос маш олон том цагаан гэрэлнүүдтэй. Гэтэ доторх студийнх нь өрөө бол айгүй сэрүүхэн байт юм байлаа. Одоо их техник хэрэгслэд ажиллаад хийх юм. Яагаад ч юм тийм хүүтэн өрөө байт юм байлаа. Тэгээд нөгөө ороод нэг 2 3 өдөр энэ тоглолтын дээр миний шууд хоолоо авдаа ханаа түрээд. Тэр нөө ханаад ирсэн хүн чи яад юм бэ? Ханаалга нэстэй. Зүг зүгээр сууж байгаа л хоолой сэргнээл ханаалах гингүүт нь нөгөө тэр чин цаана зурлаач нар гээл тэр студид найрлагч нар тэр сууж байгаа. Камера шилжүүлээл нөгөө төгөлчдэр нь шилжих хооронд нь би шууд ингээл тэгэл миний микрофоныг хааж өнгөт нь гадаа гарч байгаа л тест амар ханаалгаж байгаа л орж ирсэн. Шууд амжилт дээр бас хэцүү айгүй хэцүү бэл. Vibes амжилт төрүүлээрэ guys гэсэн маань анхаа тогтоо. Садарчигээ санчлаа гинэ. Манай хоёр бол үнэхээр чихэн дээр нэрэ хоногчлаа ирсэн мэт. За юу байна да манайхаа гэсэн маань Наранбат намба айтгталтын 58 төрлийн 30-аас илүү рекорд нь Монгол дээр тамирчид дээр байдаг гэсэн. За айтгталтаар монголчууд бол амар ах уу. За одоо ол Монгол баг аль Монгол баг чекийн дээр идүүлэх үү хурдан хийж шууд ном уншлаа гинэ. За. За тэгвэл мапыг чек хийдүүлээ ном уншаарай. Манайхан төлөө дараа соёлтой болоосоо үзэж дэмжиж байгаа даа гинэ. За Төмөн Эрдэнэс 5555 төрнүүднээс чинь 90-ад оныхан даардаггүй юм дүүнраа гэд нэшилгэсэн байна. Эрдэнэ хаврам дэргийн могийн орой мэндэ нэг дөө. Сардарын өгүүлээд байх чинь гинэ баадрах. Энд чики тохихаа л гэж найци чикнэ л гэж. За тэгээ ямар тач би төхөн одоо тун утахгүй 3 дахь мафийн тулаа нөхөлөө авч үзнэ. Айцыг чикин идүүлээч мага 50к donation хийн гэсэн шүү гинэ. Тийм үү болоо сайхан боор би тэрийг нь олж хараагүй нөгөө юу дэш өгсөд явчих шиг болоо коммент нь би олж хараагүй шүү дээ. Тэгээ харсан уу мага гэдэг юм уу? Энэ халзан гарын үсийг ибн хусан шүү дээ хахаа гэнэ манай модератор. За болчлоо одоо асуудалгүй Нямбатар. За ном уншдгууд нь номоо уншаад жатах хийдгүүд нь жатгаа хийгээд идэх ш. YouTube их муу гараад байна. Монгол залуус яан гэдэг юм бэ бүр огчглаа. Ястаа нэг залуужж байна даа л гэж цацих уу. За ингэ тоглолтын 3 дахь map эхэлсэн. Би камер аваад тоглолтоо тайлбарт оръё. Definitely high expectations because Санхог мафын тулаан Лагавигаас PMPL чиглэлд амснаас тэгүүлээд ч нөгөө ойр Санхог мафыг хараагүй шууд хараад Иран гэж авчихсан. 4x4 tile map, so of course it's not a big difference wherever the flight path is going to be, and with that shadow you've joined in. Any expectations? What would your prediction be from this game? Prediction definitely not going to be so easy. Zebrastler bootcamp дээр буусан дээрээс газ болон IT спортын хамтдаа буусан тэр позишныг харж байгаа зү манайхан кампион дээр Лео болон Дирайс Venom за IT спортын таглаад ах шиг байна да гэсэн чинь Vibes-ийн пайнан дээр алж эхэлж байгаа юм байна. IT спорт Alex Didas шеф өгнөсөн төрүүлээ Godless тэр нокаут гэсэн Godless-ийг чичрээдэн Ziol очихгүй болол дуусглаа. Гэхдээ төрүүлээ Ziol олсон Godless-ийг revive гэдээ басгаад тэр IT спорт 3 elimination point хийгээд авсан байдаг юм а. Didas guys-ийн буруу хүмүүсээр оролцсон шүү гэж.
going to get an easy revival this time. За харин Pioneer дээр Vibes Esports-ын тамирчдаас ээлж дараалан elimination хийгээдсэн. Map Volley Bad Intention Alpha тэр knockout-ыг өгч байна. The kind of caliber, and this is something that Necro predicted as well, that IHC is going to have a really good game. Vibes Esports Doki-г альцсан. За алтад Raw official team- को Pioneer дээр хамтдаа төвлөж уусан. Rather they got thrashed in the first minute of the game itself. But Map Volley Bad Intention тоглож шиг гүйцээж байгаа. is going to be 4MB waiting for them to pounce upon like a hungry lion. But it seems like there's going to be a little bit of a stalemate. Both the teams do realize that in Painan they're not the only ones. And this is something that on the map of Sanhok does tend to happen quite often, right, Shadow? Because the stalemate situation... Venom did ice. Leo Sport-тэй байж байгаа. Dominator knockout яасан. Mr. Smoker Vital уршиж шахаж байгаа. Гадна талаас Liquid Sasix нар өргөд ирсэн. Firhad-ыг хайртай минь knockdown хийгээд авсан. Krita-г орж ирэхэд булангаас бас унгаачлаа. Vital Leo Mr. Smoker-ыг унгаачих юм болов гэсэн чинь за Dirais Venom дуусаж байна. За ямар шаартай юм бэ? Хайцар өмөр спрей өгөөд зогсдгоо жаах шиг те. Ай хайртай минь celebration хийж ш байна. За Venom Dirais-ийн үед их 16 дээр хамгийн ихний позишн дээр тоглолтноос гарлаа. Лё эвгүй багтаа хамт буулаа л да сая. East Ета атак гүцээсэн VP гүцээж байна. Vibes Esports Instagram official хоёр талаач дууслаа штэ. GG. Vibes Esports-ийн дөрөвлөнөш point хийгээд авсан. Ра official нэг eliminationтэй 15 дахь байранд тоглолтыг дуусгаж байна. Ганталга оройн төргий. 14 тимийн 50 тоглогч. Because yes, I agree. Sanhok is a very fast. Бурхнаар оролдож яж боож байгаагүй болох нь дээ гинэ Dirais. Ciao. Eliminated. What is happening? It is just pure chaos. Зэн дөнгөж ихний зооны шахаач явагдаагүй байхад ийхүү хоёр баг элнэд болчлаа гэж гайхаад байгаа болтой шүү. Absolutely loving it because this is the kind of game you want to be a part of. I mean, I'm sure in the green room witnessed the Miramar game. I expected the game to go slow in its pace, but that was not the case. Зангад 14 хэмээн 50 тоглож тоглолтыг өргөжлүүлэх болно. We saw chaos ensuing, and by the end, of course, well, it was a quick, hungry battle that was showcased. But IT right sport. now, that is exactly what the players are doing on the map of Sanhok as well, as we've got IHC on our screens. I mean, the caliber that IHC's players bring in, Zeol, Godless, Alex, I mean, Demo, they're flawless players, and of course, they're very, very aggressive when it comes to the Stalwart. style that they bring. За манайхан нэг юм ойлгоорой. Хэрвээ энэ үзэж байгаа map дээр чинь баг тамирчид орж ирэх байх юм бол хуваарийн дагав өнжсөн гэсэн үг шүү. Манайхан яг яаж чанаад байна гэнэ. Ер нь бол чанаад байна. Яаж хийж байгаа л чанаад байна. Гэтэ яг зүгээр Venom Dirais-ийн үед бол хамгийн ихэнх тоглолтноос гарсан тун таагүй. Яг зүгээр Astra Sport-ийн үед бол жоохон туршлага болох тэмцээн бахаа л гэж би хувьдад өгнөж байгаа. За League Station-ы тоглолт бол 3-7 хоногийн хугацаанд буюу нийтдээ 15 өдрийн тоглолт явагдана. За харин финалийн тоглолт 3 өдрийн турш үргэлжлээд явагдах ёстой. Тэгээд хаврын PMPL 4 сарын 16-нд аль биесаар дууснаа. M416 yes definitely M416 is a good weapon especially in a map of Чанах цаашаа хорхог хийж ийнэ шүү. Well, I mean, DPS has its own advantages at times, but again, it will all boil down to if at all some other team tries to jump in ahead to boot camp, where of course. Битүү чанагчанд ямар л тусаг нөө. And in doing so, like you perfectly mentioned, we'll have to see what other team are they going to cross ahead as they try and get that rotation. Ялц дуусаа гинэ. Dirais game-ийн Delta-гийн Deadly High Ground зэр camp-тер City Sport-ийн тамирчин Айро ойрхон явж байгаа гэдэг байна. There's going to be a done and dusted deal for DRS right there. Хүшээ. But again, Манай модератор байна уу? Манай мод байна уу? Байвал байна гэдэг хариу бичээд гэж. Эсвэл манайхан ингэж гэж манай үзэж байгаа хүмүүс юнтэлтэй хүмүүс байвал энэ дугаар руу 8885 1132 гэсэн дугаар руу At the same time DRS I don't know if they have 88 1132 гэсэн дугаар руу би дугаарыг биччихье. Дугаар руу Мүнзүгийн нөгөө модератор мөнх жаргал санжаа суран эргээд холбогдороо андуураад бандцсан байна гэж хэлээд өгөөч манайхан мессеж өчөөд ч юм уу. За City Sport DRS Delta Seed Rock болон Iron-ын гадна талд ороод ирсэн Nice Cancel-тэй отоо зогсож байгаа тоглогчтой гинтэж нэг унах үедээ 88 та 1132 гэсэн дугаар руу
Би чамайг андуураад бандчлаа гэд очроо хэлээд холбогд гэд хэлээрээ хөөе. Жага байна хай. Сид бекадер диарас rules авч нокаут гэсэн айраг дахиад гянти ноколж байна. Яа ийм тоглолтыг хийгээд байна штэ. Би сая одоо ямар тэгээд эдрийн чихэнд очиод шивнэлтэй нэштэй гадна талд нь зүгээр noise cancel байгаа штэ. DRS Delta си Санчер нокаут хийж Санчер уртлын хайграамдаас гарч ирсэн. Санчер rules овжин spray. Тэсээс X чинь нэлэндрэгс байсан. He has a perfect hard cover for himself, but right now Delta is bleeding. Санчер баруун мэтлээд rules овж уртлаас нь counter spray явуулж байгаа. Delta knockdown-тайгаа за City Sport-ын тамирчтай үед Vog босоод ирсэн Delta гүйцэх орлого хийж ямар гоё нэ Drogos орж ирсэн бэ. DRS-ийн өөднөр үзүүлэх ёс байхгүй шүү. Gyanti jump shot ичлээ. DRS гэхдээ double knockout-та Killer YT Gyanti нар тоглолт хэрэгжүүлсэн. Санчер уртлын high ground-аас ирж илээ. Гэтэ нэлээ хоол занаас орж ирсэн City Sport. Яа уг нь гоё Drogos нэд явсан шүү. За Rinse Center plays-ын татсан. DRS Game City Sport за сахимч хил дээр инхүү байлж байгаа хажуухан талд Map Texan тамирчид Camp Charles гарч ирж байгаа мэн. Trent Kill Leo Sport-ын тамирчид мөн rotation тогтож орж ирсэн. Даад одоос 5,000 төгрөгийн донеш 20,000 tax доржоо гэсэн мэн. Баярлалаа 20,000 төгрөгийн донеш шилгэж дэмжиж байгаа талархаж байна. За хэлсэн гинэ баярлалаа. Plays on the center дээр элдэндрэгсийн тамирчид ороод ирсэн бол артлаас нь хаяа voltage орж иж. За харин баруун чиглэлээс City Sport-ын тамирчид голоор наашаа гарч ирнэ. TRZ эсрэг талаас Abroad Slayer Even the players of Abrupt Slayers last time in Miramar they didn't have a very good outing. They were taken out pretty early in How the Chmada элдэндрэгс frag the knockout-ыг явуулсан. In front of them are going to the players of TRZ and they better be careful because whenever it comes to Senok, if you are not in cover, if you're out there in the open, you don't know from where the shots will start coming in and you will be taken down pretty early in the game. So that is why Abrupt Slayers they need to be careful. But Leo, oh my god, this team never fails to impress me because last time also they had 10 elimination points in their How hands the and Prab this and time Eltnux also frag-ийг elimination зөрүүлээд knockdown points хийж байна. already in their hands. So Team Leo this time also looking very promising. За яах болж байна даг нэ па яасан бэ ба минь. TRZ-ийн яг эсрэг талаас Abroad Slayer And that once again is something that Necro mentioned and praised them for quite a lot. But now it seems like we've reached a little bit of a lull in the game. Эви миний буруу намайг уучлаарай гэнэ. За манай модер тэр хүн андуурч бандаад нөгөө хүн над руу мессеж чиж орж ирээд Ченкен гоё юм болж штэ. And already so many players have been eliminated. Only 46 total. IC Sport-ийн өчигдөр төрүүлсэн шүү Бацугт орчоо. TRZ right in front of us, of course, and they wait to get an opening against Abrupt Slayers. But who will get the first knock? Who will be the one who will create that first impression and, of course, push on ahead because that small little river is going to be troublesome. 14 тимийн 46 тоглогч. За сайнхог мапын 2 дахь цаанаас шахаа явагдаад 47 секунд хугацаа үлдсэн байна. For now, TRZ and Abrupt Slayers, they just wait. 848 ширтэй болцсон байж та манайхан ямар мундаг юм бэ. Хэдүүл 400-аад хүн үзэж байгаа ч гэсэн ширийн томоо бол ализэнэ баг 1000 хүрэх гэж явна. Элдэндрэг City Sport-тэй байлдаж эхэлсэн. За Элдэндрэг City-ийн чанаад гараад ирэх байх үедээ чана гэдэгт нь итгэлтэй байна. And Dobu is hiding behind that compound, surviving those grenades that might be coming again from the side of Elementrix. It's a 1v2 situation and Хятад Туркэд бүх улсаас байгаа юу гэж Sega Mega ер нь бол хаврын PMPL-ийн мэрэгжлийн лигийн тоглолтод бүсээр хуваагдаад явцдаг. South Asia бүсэд South Asia болон Пакистан гэсэн хоёр version дотор хуваагддаг байгаа. Push them on the back fronts as he himself takes on the fight all by his lonesome, but on the back angle we do have a third party approaching as well that could be high voltage. Одоо бол бид хүн South Asia Now Dobu does not want to fall back. region-ийн тоглолтыг Want to run away from this. хүлээн авч үзэж байгаа гэсэн үг шүү. But And again, he all those certainly doesn't- utility. he certainly doesn't want to run away. He has to take this fight. There is no other option. Indeed, all that utility that Төгөлдөр байна. Орой минь тоглолтын 3 дахь map явагдаж байна. creates the first opening right here. As of course still very За энэ тоглолтууд дээр Elementrix was to take down Dobu but were not able to.
And SIT Ranker эхний 12-т одоо нөгөө 7-гийн тоглолтод явагдаад эхний 12-т барсан баг тамирчид additional map юу нэмэлт map-ийн тоглолтыг бас хийх юм байлаа. Сэтм QB Eldenrix Asra гүйцээсэн их үйл Sydney Sport-ын тамирчтай эхний elimination point багтаа авчирсан байдаг юм аа. they managed to keep Dobu alive. За additional буюу тэр нэмэлт map нь бол weekend-ийн map дээр тоглох юм байна лээ. Нэмэлт бас bonus point цуглуулах map гэж ойлгож болно. Well, Elementrix have learned the lesson hard way that never show your back to your enemy because they are definitely going to 14 тимийн 45 тоглож тоглолтоор үргэлжлүүлж байгаа Sydney Sport-ын тамирчтай хувьд бол Eldenrix-тэй байлжсэн Eldenrix-тэй налаад алга болсон байд юм аа. Араас нь орж ихтэй хай voltage хараа. Зүүн логанд дээр гүүрэн дээр ерөнхийдөө отоо хийсэн байж штэ. Хажуугаар нь Sydney Desert ямар ч байсан яад өнгөрлөө. You have to go for the elimination points and that is exactly what all these teams are trying to do. Right now SITM last time also Сэрэм за баруун талд анхаарлаа хандуулах хай voltage яг гүүрний артлын position дээр ороод ирсэн. IT Godless Bruce дээр Charity knockout өгч нь IT Sport-ын Bruce дээр л шахаж очсон тоглолтыг хийгээд эхэлсэн. Experienced veteran player last time high voltage in the very first game. Despite having a good position inside the circle, they were not able to deliver the performance we expected from the side of high voltage. So let's see if this time they can turn things around in their favor. Absolutely, still in a little bit of a stalemate situation as high voltage will find themselves in close proximity to SIT. За Sydney Desert гимгүү нана гүүрэн дээр гүйж байгаа high voltage талаас спрей авах үтэй л гэж санаа зовнож байна. He could very well spot the players, the hiding players of high voltage. Дидайсын садаалч on top усан дотор сэтэд явж ирсэн Sydney жир инфо авцсан ус руу байн дуран тавиад байгаа юм болоо да. Саада болсон тоглогч Дидайс guys. But it seems like SITM's player has spotted him down as well. I mean SITM, they've got their eyes like hawks spread all across the entirety of the map. Pretty much their surrounding at least. Зэнгэ гуйтцаны шахаа явагдаж дуусаад map zone хагдаж байгаа. TRZ still shot IT Sport-ын зүгээс Snake-лад орж ирсэн. За сайхаг map бол тэгэл ер нь Snake-үүдийн тулаан штэ. Өндөр нөгөө үсэн дотор зүгээр мөлхөөд л байна. Өвдгөө цоортол мөлхөн. The Rings центр суушаа Vibes Sport руу place-ны центр болж татсан Vibes refuse гүцэж байна. But at the same time, look at the position of Leo Esports. I don't know how this team every single time manages to grab the best possible spot inside the circle this time. I see Ziolыг улаалгаад явуулсан TRC still shot. In their hands. So Leo definitely looking good again this time. But talking about TRZ, well, they have their eyes onto the players of Team IHC. IT demo data хайгамтар жин System Jira Adidas on topic гүцээснээр ихүү Adidas guys ямар нэг elimination point-гүй 14 дугаар байранд тоглолтыг дуусгаж 13 тимийн 43 тоглож өгүүлдэж байна. Bruce-лэр Bishal plays and knockdown болсон. On 14th position this time around. Bad intention дайлан Silly Sport-ын Sancho гүцээсэн Silly Sport-ын 13 дугаар байранд тоглолтыг elimination point-тэй дуусгаж 12 тимийн 41 тоглож өгүүлдэж байна. За, Degree Bruce-лэр Charity knockdown хийсэн Charity гүцээсэн TRZ-ийн ихний elimination point орж байгаа. Артлаас нь зооны гадна талаас Gangsta болон Sleepy орж ирнэ. Gangsta дээр ганцхан шот өгөх юм бол дууслаа. За, Gangsta still shot дахиад knockdown хийгээд авсан. Гэтэ Mamba уртлаас нь Bruce-лэр Sleepy knockdown хийгээд авч байна. Still shot. За, Plank задгаа cover гүхнээ барин гэдэг маш хэцүү болсон. Шүдэнсний мочиг нарийнх модон дээр л хоёр тамирч нэнийг босгох нь дээ. Bad intention дээр Dylan map tax-ын толгойч гүйцээж map-ийн гурлаа үлдэж байна. But Sleepy, how he's going to move inside the circle, that is the main challenge because his position has been given away. He doesn't have any sort of a vehicle and it's a fourth circle. TRZ их хоёр elimination point-тэй. Бангладеш улсыг төлөөлж байгаа хоёр баг тамирчид оролцож байгаа нь TRZ болон Bad intention Dylan map volley ямар гоё унагсан бэ. Map-ийн case DRS Ganti цаалаас knockdown DRS-ын цаалаа high ground-аас бууж орж ирсэн. Dylan volley бол гүйцээчмээр л юм. Ganti map case-ийг дуусгасан. Eldenrix-ийн 12 дугаар байранд тоглолтыг ямар нэг elimination point-г дуусгаж 11 тимийн 34 тамирч үлдсэн. За, Mavtox-ийн хувьд бол их багтаа 3 elimination point-ыг авчирсан. DRS Gaming Map-ийн case-ийг цаалаас нь орж дуусгасан. Map-ийн хоёулаа Blue-сан шахаж эхэлсэн. За, Smoke залаад шиг crosslаад гүүхрээс өөр аргагүй. Байран тааш Mehedi Dating Харта харуулын цамаг дотроос volley байр нарыг хүлээ авах юм байна. Гэхдээ хоёр талаач битүү Smoke-д дуушаа гүүсээр IT Sport 3 elimination point-тай TRZ logo амдаас шахсан.
Bad intention head гүзэж ийхүү bad intention 11-р бандад тоглолтыг дуусгасан. За IC Diamo дээр Зиол дээр стил шот инээд ногтооног гэж байна. TRZ стил шот ушаа шахаад явсан. Цаадлаас нь тоглогч нар гарч ирэх хэвээр. Mamba стил шот IC Зиол руу шахаад явсан. System Jira mapping тоглогчийг дуусгаж Maftax содо тоглож үлдэж байгаа. IC Zio-д нокаут ороод ирсэн. Godless TRC-ийн тоглогчны Blank-д гүйж явахт нурдаас нэг ухтуусан спрей өгөөд ихсэн. Дөрвөн тоглогч зэрэг наашаа орж ирж байгаа. System QB хаваад жиглэг ногсон мөлий Bruce Sleepy TRC Mad Cat-ыг гүйцэж байна. За Bruce Sleer 10 дахь паран дээр ямар нэгэн интеллишн бодгийг тоглолтыг дуусгаж ирсэн тимийн 31 тоглож үлдээсэн гоё юм болж штэ guys. TTK Rig System QB нокаутыг үрсэн System Sport болон Trend to Kill in Duel IT Sport Zio-г босоод ирсэн 3 интеллишн бодтой бүтэн squad-аараа зооны гадналаас орж ин. За гэхдээ TRC руу анхаалаа жижигхэн хандаачих юм бол TRC-г зоонд нь ухтуулсан спегээр унгаад цэгцэлчих боломж байгаа шүү. High voltage jiggle дууссан. High voltage Maftax-ийн дөрвөлнэшнтэй 9-р байранд тоглолтыг дуусгасан. Godless TRC Mad Cat-ыг унгаад авсан байдаг юм аа. Propin унагсан Godless Mamba-д нокаут өгсөн. Гэтэ Godless-ыг хажуудлаас нь TRC Degree унгаж байна. Degree суулаад талж Blue Zone-ы гадналаас унна штэ. Degree plays on давсан. За ингээд 8-р байранд TRC унаж 2 үлнэшнтэй тоглолтыг дуусгаж байна. 7 тимээ 25 үлдсэн IT Sport багаад өмнөшин буй 5 үлнэшн байд хийчлээ. TRC, they were out there in the open, they were making too much noise, and that is exactly what happens in a map of Senok when you're out in the open and you're making so much noise picking up. IT Sport. Well, they have survived. Замарчсан зооны цор camp эслээд ороод ирж байгаа. Зооны гадналаас high voltage орж ирэхдээ System Sport QB-д байлсан. QB-д нокаутыг Assassin өгч байна. High voltage тоглолтыг гуруулаа өргөжлөж байгаа. Дахиад зооны гадналаас уушараад хийх ёстой. Probably нэг System double knockdown хийгээд авсан. Assassin-ыг бас нокаутад ганцхан shot дутсан. Sandish System Desert-ыг цаатлаас нокож он Trend to Kill-ийн System Sport-ын цаатлаас бас орж ирж байгаа. Malik уушаага System Sport руу шахаад явсан. Double нүдэн дээр нийлгүүлээ. Double унаглаа штэ Malik. Double дээр нокаутыг өгцөн. Jiro наатлын хонхотроос Jiro гарч ид ашаа цаашаа гүүхтэн Malik автлаас нь спэ өгöd байна. System Sport-ын таймштай үед жоохон эвгүй позишн дээр байж таарлаа да. Яг энэ ирэг дээрээс цаашаа гарыг Trend to Kill руугаа гарчих гад наашаа явъя гэхээр high voltage-тай тулах гээд 7 тим 21 доллар тоглолтыг үргэлжлүүлж байна. Хавлж Malik System Jiro-гийн эсрэг Assassin тэнд дулаагаад энэ Assassin унах юм бол нэг эсрэгтэй бол high voltage-тай System Sport-ын таймш хийх ёстой. Яа, Malik System Jiro-г дуусгаж байна. За System Sport-ын таймштай үед 6 линш моменттой 7 дээр тоглолтыг дуусгасан. 6 тимийн 19 тоглож IT Vibes Sport-ын таймч Solo Leo Sport 6 линш моменттой одоогоор ранкийг тэргүүлж байна. IT Sport Leo үзэж байгаа. High timer явуулсан. Net damage high timer дээр 40% damageтэй. Dottle logo and Smoky бас хэвтсэн байна. Дахиад high timer-ын зүгнээд явуулсан. Дахиад нэг явуулж байгаа. Leo high ground-аас Alex-ийг Liquid Leo knockdown-ыг дасан. Alex-ийг Liquid дуусгаж байна. Liquid-ийг Mr. Smoke цаатлаас нь Demo knockdown-ыг дасан. Liquid Sass-ыг high time-ээр үргэлжлүүлнэ. Demo дэрхтээ high time-ыг нээд дахиад knockout-ыг өгч байна. Зайсан Smoke-ыг шууд энэ чинь тоглогчд барьж байгаа. Deadly high ground-аас Sass-ыг орж ирсэн. Зургаан тим 18 тоглогч. Зиодернэд нийлэн улаан болгоод авсан. Яг энэ позишн дээр IT Sport Leo-гоос өөр хүмүүс орж ирээгүй. Уртлаас DRS Gaming уг нь орж ирэх хэрэгтэйсэн. Гэтэ тэд зооны захаас гяндаас нь тоглолтыг хийгээд л явж байгаа шүү дээ. Өөрсдийн тренд тоглолтыг хийгээд DRS Gaming-ийн явсаар л байна. IT Sport-ын гурлын авирлууд ямар ч байсан босоод ирсэн. DRS rules авч Leo Sass-ыг сунагсан. За одоо DRS-ийн Leo Sport тал руугаа зүүн талын high ground-аас орж ирэх цаг нэгэнд болсон шүү дээ. Энэ хооронд IT Sport-ын сэхэл авчин. DRS Killer White Trend to Kill Rig дээр knockout өгч байна. Sass-ыг ноклоосон Leo high time-ыг барих орлогыг хийн. DRS-ийн нок өгсөн хүмүүс рүүгээ чичрээд орж ирэх л стамины бодлоор. Sass-ыг Smoky дараад авсан. Liquid with IT Sport-ын таймштыг
хүлээгээд хөвтчихэд байна. DRS Killer White Trend to Kill Jane онгож байна. Ganti зүрлээд Jane-ийг дуусгасан. Killer White дууссан. Jane knockdown асан болоо санаа гадна тал Jane-аас дуусган тодорхой 6 тимийн 15-5 6 дээр инхүү Trend to Kill-ийн High Voltage 6 нишнтэй 6 дээр тоглолтыг дуусгаж 5 тимийн 13 тоглож өгүүлэн Suyag-ийг сайн дэш дараад авсан. За T2K-ийг дуу тоглож өгүүлдэж байгаа л DRS game-ийн гуруулаа. Лёгийн бол бүтэн сквадаар тоглолт хийгээд явж байна. TTK Suyag-ийг үүсгэж шийдсэн rules өвчгээс нэт ээж дараалаад явж байгаа. Counter net ирсэн. Лёгийн атлаас DRS-ийн гоё орчмоор байх юм аа. Жахан ойртод орчмоор байх юм. Гэтэ миний сансан шиг DRS дэшээ шахаж тоглохгүй. DRS Ganti Trend to Kill Suyag дээр knockout-ыг үүж байна. DRS Delta сайн дэшнээд knockdown хийсэн. Height time дээр IC God-ийн дамжуулалтаа knockout-ыг өгсөн шүү дээ. Damog Liquid knockdown хийгээд авчлаа. Яа. God-аас уршаа шахаж ирсэн. Liquid-ийг үүсгэх юм бол яа дуусна? Smoke-ийг хүнээ барьж байгаа. Smoke-ийг дуусгах юм бол дуусгах чиштэй. Oh my gosh. Ганцхан болж үлдээд байсан. IC Sport-ийн үед 11 international-тэй 4-р байранд тоглолтыг дуусгасан байна. 3 тимийн 5 тоглогч. Smoke за DRS-ийн ямар ч орой орж ирдэн. DRS international-тэй Lyoгийн үед international-тэй 3 дээр тоглолтыг дууссан. 2-ын төвөлийг Vibes-ийн эсдэг DRS Ganti болон rules өвчих хийн. За энэ дээр Vibes-ийн чекнийг харчихсан да. That is the main question, but 4MV is East 922. He's slowing it down. He's bringing in those utilities and slowly pushing back DRS's players. But once again, the best part for DRS. За 20-ны дүүлийг Vibes East хийчих чадaltaй тоглогчтой. Асуудал ах Ruse-ж баруун талаар. 4MV's player. He tried his level best, but he only Ganti East-ийг үзэж байна. They are back in action and they've taken this chicken dinner with a storm. Well, certainly they have DRS. I was in fact thinking before this game, where is the DRS? Because last time DRS was having a За ямар ч байсан 3 дахь map цагаагт DRS game-ийн чек хийдэж байна. elimination points were taken out pretty early, but this time Өнөө л East 2-1 easy байсан гэтээ тэгээд by getting the Бассангүй. chicken dinner for themselves. They managed to eliminate the entire squad of T2K through those perfect grenades, and with that they were unstoppable. Indeed, I think they walked away with what, 10 eliminations if I'm not wrong. They were sitting at 9 with one final player from 4MV remaining. Сахаг map DRS-ийг боллоо. What a game. What a game that was for DRS, and so much needed as well. I mean, that is the momentum that the Real Soldiers needed on day number 1, and that is what they've achieved right here. But it could have actually gone either ways between if Leo had not been on that ridge position and IHC could have taken that, then I think that it could have changed. But again, you know what, there's no point speculating because we know За яах вэ? Дараагүй сахаг дээр DRS чекэнд нэ л гэж. from the map of Sanhok, of course, but it Айци цагаан ялан мөрчлөг нэ манайхаа одоо гоё дүгнэлтүүдийг хийгээл явж байгаа штэ. about those few select teams that you mentioned. I mean, Abrupt Slayers, Bad Intentions, they're just not having a good day number 1. But with that, we'll be right back. Stick around. Тэгтээ сая бол Trent Kill-тэй DRS хойдолтой байлж байгаа штэ. За наашаага Лёдер дахиад нокаут өгчөж байгаа штэ. DRS нокийнхаараас яваад DRS аль хизээний Лётой байлаад анхаарлыг цааш нь хандуулсан бол IC Sport-д бүтэн чекний боломж гарч ирэх байсан. Демо зоны гадна талд гитээр өргөжлөлд дарж агаад инфо Liquid авсан байсан учраас шууд босч ирээд дуусчлаа. Well, certainly it was a chaotic game. The fight started happening. Угаасаа high ground айл авцаа өөр яах вүлээ дээ л гэж байна. Elimination of two teams where Team Leo managed to Буун дуу гарахгүй чек хийждэг мундаг баг шүү DRS гинэ. elimination points, and the domination continued till the very end. But valiant efforts were put up by the players of IHC, especially Godless with that DBS in the final moments. He managed to take down not just two players of Team Leo, getting the confirmation also. So yes, valiant efforts from all these teams. 915 шеэртэй болсон байна. 401 reaction-тэй ланс юм үргэлжлээд явж байгаа юм байна. За ширийн хатаг 1k хүрэгч дөө. You know, one thing Мунзу өөрийгөө наад хоёрын дунд аваачаа тавьчаач гинэ болдог болоос дунд нь зооч муурлаа. Sanhok is that, you know, long back in the day, there was a time when we would cast the game of Sanhok where we knew what players are going to do. They'll, you know, get as many first aids as they can, and then just Би жоохон ийшээ суухгүй болохоор камера таллаад байгаа юм шүү дээ. and that was just something that needed to be
changed, and of course it's Дээрээс сурах юм их үдээ гэсэн байна Эрка Circus Entertainment. Хэдэн матч явах вэ гэсэн $10 ба 5 матчын тулаан явагдаж шүү дээ монголчууд. for those elimination points, for those defeat points, which Яа IC чик ойрхон байлаа гэж маргад signed up for basically, right? өнөөдөр тухтаа үзнэ гинэ. За тэгэр Actually, I think ганталгаа. the developers have heard Гантал the нэртэй fears хүмүүс of айгу олон байна. all A, the B, casters G. and every single player out there who hates the meta Гэт of гант heel толгойд олон battle. байна шүү. That is why even if you go for a heel battle this time, you get a chicken dinner, you get 10 points. But there is some other team getting 14 elimination points, placed on the 3rd or the 4th place, still being the table toppers in the overall ranking. So you have to go for the elimination point. You can't rely on the placement point only. That is so true, and that is so important as well, right here, of course. But За ямар ч үсэн ийхүү бид бүхэн PUBG Mobile Pro League-ийн эхний 7 хоногийн эхний өдрийн тоглолтын 3 дахь мапыг үзээд дуусгасан. Одоо 2-2 map үлдсэн байна. because till now we haven't seen a single team walk away with 2 chicken dinners. Вагонд явдаг гинэ. We've been slowly leading the charge towards one Гой байна гэнэ сүх мөнх IC Sport гаалгаал гэсэн байна. Баясгалан сарын гэрэл. for now. So again, we've got an Orangle, we've got a Miramar. Мисс Мүнзү дээл сайхан зогч IC on top гэнэ галаатар баян бэлэг баярлаа. Ойрхон цаашаа бараг чик хийдэх байлаа л гэж. On day number 1. Диараас чи нөгөө мөлхөө жаалаад мөн мүздэг гэнэ гандуулаад хэлгүй явах MUNZU үзээр байгаа сурчсан байна гэнэ сайн бэлэг бат гэрэл баярлаа. Well, definitely in the very first game they placed on the I think 16 spot with only 2 elimination points. In Miramar they didn't get any single elimination points, so definitely Raw is Нөгөө trying хүнийхээ the best бан of the гарах time гэд today. бардаггүй яах вэ The гэнэ player who's чаавсаа. having the best of the time in this particular Sanok is going to be Godless of IFC, because Лотоор he лото had ямар эвгүй царайтай юм бэ five гэнэ би юу? elimination, and look at the damage that he was Миний dishing царай юу? out, close to, 1026. IC бэлтгэл сайн байгаа л гэж That's a батуг very high батуг. number. За IC Godless MVP Ahead, he knew, I mean, you 5 know what, he нокауттай, showed 5 eliminationтэй, 1026 damage-тэй, I push on and get the 368 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. За 593 MVP rating оноотой явж байгаа юм байна. way that final push was created from his side with the DBS in his hand that you were mentioning. against IC унах юм уу тоглохгүй болохоор нэг л утгагүй санагдаад үзүүр сонирхол төрөхгүй юм аа гэнэ Жамц бабу. advantage was not in his Эртээ favor. өглөч нүү? But kudos to him Халзан because талаатай юу? we did talk about it at the start of the day. Халзан толгой Even 2 Metro соёо. where MVP ranking Энэ миний also гоёо. matters in because there's $1,000 on the line. Well, certainly $1,000 for the MVP only with a single individual. So definitely that is going to matter a lot, because the prize money you have to share with your Godless teammates. сайн байсан гэнэ The толгойд prize money, авцаасар. it's only yours. It's only yours. You can do whatever you want with that heavy prize money. $1,000 blotter. Come on. I like it. It's You know, a- I like the way you say it. Путгоо отхон бод кастер төвшөө sorry би өөр хүнтэй болчихлоо гэнэ. Why would you not? course, And of that is exactly the reason why there is an MVP ranking, of course. And like you perfectly mentioned, $1,000 in the bank, of course. These players are looking very good. I mean, Leo. Зах зээлийн шудраг цэвэр өрсөлдөөнд нийгэмд бид бүхэн амьдарч байгаа. as well. But I'm sure this, what we're looking at is just the start, because Star Wars Esports, that is one team that I've got high hopes from as well, and slowly they have started showcasing a little bit of a prowess. I mean, in this one, what I was missing to see was Seal Esports. Баяна аврахаа орой өдргийн яриг сайхан мөрөлж гинөө. Yes, CL Хийж байгаа ажилдаа сэтгэлтэй бүсгэж шүү гэсэн мэнд дэмбэрлэнхтэй баярлаа. IC Stallard хоёрч домог байгаа л да гэнэ батуг батуг. Өнөөдөр нөгөө Арпинэж өгөрөө гэсэн хүнийхээ хүсэлтээр орой би 6:5:40 болж байхдаа 5:30 болж байхад рүүм нэгээд зөвхөн 16-аас дээш насны хүүхдүүд орж ирнэ шүү гэд нэг рүүм нэгээд 100 хүүхэдтэй нэг Erangel Advanced Room дарлаа. Тэгээд MVP тоглогчд нь шууд тэр нөгөө Арпиныг мөнгө шилжүүлчихье гэд тэгсэн MVP болсон хүүхэд нь 18-тай байж таарсан. Тэгээд 18-тай хүүхэд бишээ 16-аас доош насны хүүхдүүд гэсэн байсан учраас 15 настай хүүхдэд ямар ч байсан нөгөө Арпиныг мөнгө шилжүүлсэндээ анх бид 50-лаа байлаа. Одоо 2-300 боллоо гэж байна. Leading the charge, being the MVP, but then comes in DRS's Gyantay, and we saw the kudos. Стандарт IC орч домог байгаа л да л гинэ. За тэгээд эцсийн хүртэл IC дэмждэг байгаа шүү. Сая жаахан лаз тутлаа гэсэн байна. Тэлээ хурах шиг шаажна гинэ Ганбаатарын их мандал. Энэ хоёр кастер нийлээд ч манай кастрын 10% хүрэхгүй юм аа гинэ. Монгол цогоо хаа ороймдэргийн шеэр хийж ирлээ бро гинэ. $90 яба баярлаа. Батмөр мэндэ. Talking about the match ranking this time, it was DRS entirely having 10 elimination points in their favor, but Leo Одоо бид бүхэн 3 матчын дараах байдлаар overall rank-ийг дахин харах болно. Тэн дээр баг тамирчдын rank дахиад харагдана шүү дээ броос.
also having a very good outing in this particular one with 13 points. Хатанбаатар Good performance delivered ганц from олон their сайн side. өгсөн байна. Сайн уу орой минь дүргий. Out of which 8 are elimination points. Indeed, I mean, for SITM as well. I mean, the previous game they got a chicken dinner. This time around, they only go walk away with 1 placement points. But I believe 6 to 7 elimination points is what they've got. За 930 шеэртэй лайв стрим маань үргэлжлээд явж байна. Sports as well in this game, but look at that. I mean, this final page, it's just bad to look at. We've got Батбаяр гинтэн хувцлал бол үнэн чамин гоё байна шүү. Миний Монголын охид ийм л сайхан байгаасаа Мунзу хайр юмаа гэнэ. Баярлалаа Батбаяр гинтэн. having a good day. That's all I can say. Кастер төвшөөгийн кастер юм битсэн чинь миний Facebook локал болоод ашиглаж болохоо байсан байдаг шүү гэнэ мага. Нэг хүн над руу чат битсэн байна лаа. UC даа гэд магаа шилжүүлэн тэр хүн хүлээж байгаарай л гэсэн бутгоо отхон бат. Брогод байгаа хүмүүсийн нүд нь яаж хараад байгаа сис ингэж гинэ Батук. Алтангар лирт нь бол ураа гэсэн байна. We know in this particular point structure you need to have all the 4 players, especially in a map like Senok, because you have to rely on those finish points. Oh, you have to. You so do have to. DRS Gaming Leo, For Miracle Vibes IT Sports. Right? I mean, never mind SITM. Let's just talk about the way Elementrix actually stepped back. Муу DRS сүлдэн дандаа л бүгс авах юмаа гинэ. Сүүлнэ гэж байгаамаа. Share comment бол юу үнсэдэ цаашаал байна да угна л гэж даштаал авсран. Дараа жилийн дэлхийн авахтаа манай Монгол багууд маань үндэсний хувцаар гоёж орвол цааш нь дамжуулж өгөөрэй Мунзу гинэ. За окей. It is definitely going to be tricky if they keep playing the same approach. On the other front, though, if we talk Сантаг зарай минь дэгч минь Раби дүү нэг чихээ каст үзэх дуртай шүү мундаг гинэ. Баярлалаа Сантаг дүүтэй. Дэмждэгт баярлалаа шүү дүүдээ. Мунзу UC зардаг өнгө UC зардаггүй би нөгөө Sailor энэ байх болохоор UC нэг зардаггүй дээж нэг тийм мөхт хөрхтэй ороодлох гэж яшиг. Well, fortune favors the brave. I'll only say this because За одоо бид хүн Miramar Map-ын талааны хүлээн авч үзэн ACDE зоны тоглолтод явагдах нь байна. schedule we are done with 3 games. Now it's time for the 4th match that is going to be played again on Эрдэнэчин бочлоо ийш явуулсан гинэ. Амжилт мундаг шүү гинэ Отгонбаатар отгоо баярлалаа чамжигсан амжилт хүсье. that means 4 MV T2K dead eye guys and bad intention. Азис спорт нэгэ хадгалаад явахад тэгээд л асуудал байхгүй л гэж. now that means we are going to have to see what exactly is going to take. Утгагүй дүүний чи ороо та кастерлах чинь билүү гэнэ харин тийм амны бэлгээ сартын бэлээ шүү дээ дүүмэн. Муу чигний өтнүүд гэнэ Эрдэнэтигийн. Манайхан нэрээ DRS Gaming-ийн тоглолтыг чигийн улаанууд ургамал судлаа. Leo Esports NBA is all the top performing teams, all the aggressive teams. OBS ягаад салж нийлээд байна? So they want to grab elimination points. They know it that in the initial stage Банцсан хүнийхээ банк гаргаж чадахгүй л ах шиг. the opponent teams are going to have a Өчигдөр ямар баг төрүүлсэн бэ гэнэ баяр өчигдөр IC спортын аварга авсан. rotation. So on the very first day grab as many Бүр тэр сүүлийн чикен бүр яа. the top teams are doing. Олон хүнийг даралтаар явуулах шахсан шүү. All of this, one more team I would love to see to at least get a little bit of the limelight. It is За нөгөө бандалс хүн гардаггүй. Тэр чигээр нь пандаж байгаа юм Мунзу гэнэ. Пандах бишээ бандах. Тэлээч би бандаагүй. Би одоо энэ каст хийгээ сууж байгаа. this is the game where Одоо 2 мапын талаа үлдсэн байна. something that you and Necro spoke about at the start of the day itself. You have to be consistent. Consistency is key right here. Missing out on these opportunities automatically puts you at a step back when it comes to the bonus game that will be played for of course. Ирэх сая набадиараа сайн баг ухаалгаа гэсэн байна. Энэ гадаад кастер Мунзунаас царай муутай маа гинэ. Харин хөөхөн л юм биш. Нүд нь амар хөөхөн давхраатай. Ер нь бол монголчууд л яг нэг юм над чиг энэ давхраагүй нүдтэй байдгийг тооцох юм бол High elimination points. The only ер нь л их хүмүүс гадаад хүмүүс давхраатай юм билээ шүү дээ. Right, well, you Бааж ганууд гинэ. and this is definitely a good one, but on the other front, Баярлаа гинэ. Гал броо гинэ. really wish to see Leo get this chicken for themselves, but you know what? It doesn't really matter because after all, it is going to be. Хадгалсан бичлэг YouTube-с шууд ухраагаад нөхөд үзэж болно. YouTube-ээр Кастер Мунзу гэсэн channel дээр энэ хүү лайв стрим давхар явж байгаа учраас та бүхэн YouTube-ийн тэрхүү channel дээр subscribe дараад хонхоо идэж хүлээ лайв стрим хүлээн авч үзэж байгаараа. За тэгээд ухраагаад нөхөд YouTube-ийн дөрс харцангуй бас материал арай илүү явдаг. За YouTube-ийг шууд атлистигээ халбаад үзэх нь бас айгуу гоё яадаг. За ингээд Miramar Map эхэлсэн. game number 4 Miramar and the flight path is all the Дөрөвдөх way map. from the side Камера тоглоого тайлбарт оръё. towards the side of Northern Forte Price-аас Waldel Marlon онгоцны чиглэл үлдэгдээд явж байгаа. the teams that like Монгол охид хөөрхөн шүү дээ гинэ. Ruins Campo Militato Emuda they are up for a
very long rotation. They have to glide. They have to find those vehicles as soon as possible. And in doing so, Та яг жилийн өмнөх хаврын PMPL дээр цуг каст хийдэг байсан хаан нөлөө минь бидрэг нэ Cap гэд залуу байгаа да манай дүү. I mean, I don't know. I would love to see a Hacienda del Petro zone. You know, something up north, perhaps towards Elazar. Now, Юусе that цэнэглэлтэн дээр нь would be пэйжнийг хамтарч perfect, олж болно шүү нэ Батук showcase of ойлголаа. how the Тэгвэл First селертэй Gods олж болно шүү. love to The water do treatment across the that's wall exactly what цэнтртэй the First placement Gods татсан. I love the circle. I just love the circle. Whenever we have a southern flight path and if there is a northern circle, I love it because it brings the chaos, it brings the action from the very get-go of the game, and looks like this time is going to happen again. Зэнгат өнөөдрийн тоглолтын 4 дахь map. Los Leones, where we have the players of SATM. and YouTube one дээр other live team. байгаа өсгөө. So, you think there is a possibility Ийм of нутгийн fight утас зардаг ах happening in гинэ. Los Leones? Well, I would love За to see сонирхолтой that. PlayStation центртэй тимж олон баг тамирчид буултыг хийсэнгүү. Ер нь ихэнх баг тамирчид Pretty massive эргийн урд early цагаар game, so буусан. taking fight in that is not going to be an easy one. They can very well in the early few minutes of the game. Манайха одоо sometimes lose гал against гэдэг үгтэй л болж тэ. But yeah, taking that fight is going to be a tough luck situation for both those teams. On the other front, if we talk about the teams who are looking very good. Зэ хамтдаа тэрвэрлэж урсан баг тамирчид Setting Sport-ын тамирчид Telnet Crew-тэй хамтдаа буулсан Telnet Crew-г Los Leones-тер нь чанаад гарч ирэхтэй дээ. Setting Sport-ын тамирчид маань. Go into the center of the zone, and that is where now they are going to, Stalwart. perhaps have an upper hand as this game progresses on. Well, certainly they are going to have an upper hand, but in the overall ranking, it is right now for MB who are leading the charge. Every single game they had a very good outing, but this time they are sitting out. That is going to open things up for the other teams who are sitting on the second or the third spot to topple them over and come on the top in the overall ranking. But Stalwart Засаг Team, дарахгүйч байна. this particular team Засаг also, дарахгүйч байна. let's see what they are going to bring, because yes, the last Miramar was in their favor in terms of the elimination. They got 9 elimination points for themselves. Манайха одоо This шатаа is гинэ. something they are not able to Чандаг match штэ for манайхан themselves. чи. Indeed, we'll have to see if Picado in this high game, voltage. if they will change that pace that they've had on day number 1 or not. But of course, we do still have one more game after this that will be played on Erangel. So no harm done there, even if the game does not go for you. Шороо хийсад утас Because газаад there's өдөж still болдгоо яах вэ гинэ одоо decent amount of яана. points, throughout the games that we've seen. You know, I mean, rather we should talk about teams like Series Sports, like Abrupt Slayers, who just have not gotten good points whatsoever at all. Raw officials, TRZ. These are teams who kind of have been a little on the struggling side for day one. They are certainly struggling, but we still have to. IC дарагч үвээгүй штэ гинэ They Батук. can do Зеленитийн Los Leones-аас татаад гараад ирлээ. За ингэж л тоглолтыг хийн л дээ. Аргагүй энэ бол PUBG Mobile Pro League штэ. Энэ бол ямар ruthless invitational showdown штэ тий. favor, but the entire first week, if that is not going in your favor, then there is a problem. Then you have to think what is going wrong. Ус гэхдээ галыг дийлдэг бро өгөө солиор гин. За одоо манайх ус гэдээ явчих юм байл л тэгвэл тий. You are not prepared or something is there, but from the second day, you have to start doing a comeback. Одоо бүгдийг шараад гургшаал гэж байна. Yourself in the top 12 or top 10, and you might miss out on the bonus match. Indeed. I mean, we know already that, we've got 20 teams participating right here. And from match 1 itself, Стеллар засаг chaos дарах маань has явхан fully гүйлгээд started. яаж гинэ гинэ. And slowly and steadily, these Ус teams гинэ. are За мага going сайн to хөө манайхан ч гоё та нэг dwindle down. гоё шуурхаараа гоё шуурдаг штэ бас тий. Having a consistent play is going to factor in. And we know that only 16 Ус гэдэг хэлсэн. YouTube байг нэ Хатанбаатар хатнаа YouTube дээр байгаа шүү. for the bonus game as well that we played on day 5. Шар гинэ. Гэхдээ G үсгээр гинэ. That you can collect from that bonus game. It is a big boost to your placement and of course the prize. IC гүдэг бор гэд хэлчих юм уу гинэ. And that is something that again Зөөл нь хатуугаа идэнэ гэж мэднэ сте л гэж. Ус. they have to really Сонио хавар шүү согтуу юм шиг солиотой. Солиотой хавар, өөдгөө хавар, өөрийгөө өвөл гэд ботцсон өвчтэй хавар гинэ. starting right now. But overall, I mean, I can expect the best for them. In the end, it'll be what Ус би нормоор байна MUNZU гинэ. as we've got Reaper Болтгсон бол дээрс чин бороо мэт тасгархсан. running away from the Blues. He is running away from the blue. He has to go
for the quick rotation. Raw official ruthless aggressive warriors гэж баг тамирчид. Close game, they were taken down pretty early with only 2 elimination points. Second game 0 elimination point. Third game only 1 elimination point. Raw official ята удаа чин царайдаг залуу байна уу юу? Raw officials at all, because if this is something that is going to continue for the entire week, Venom did this right at the Raw official Klaus Spear knockdown үүссэн байгаа юм байна. we have a fight breaking in between the players. За битээс моколж байгаад барьчнаа асуудалгүй бариад авах хэрэгтэй. One of the player has been knocked out. Smokes are being deployed, so that means easy rescue mission will be coming in, but they have to be careful of Claw from Raw because he's going for the height advantage. Oh, this За эхний цааны шахаа явагдаж байгаа юм байна. this is troublesome actually for Venom DE right here, because I don't think they've got a vehicle and they've got a long way Venom to did get ice. into the zone. Thankfully, this is just stage 1, but look at that. I mean, 2,000 meters. You're not going to be running your way through 2,000 meters to get into the comfort of the zone. And again, this is another team, Venom DE, who have not had a decent outing. Тэгтээ манайхан ажиллаж явал PUBG Mobile Pro-ли яг нэг ruthless шиг хоорондох нөгөө map хооронд бол тэгж их амар удаан залхаахгүй байгаа зүр нь бол яг л цагтаа gas дараад явж байгаа зү тий. Ийм хэрэг гişэг уухай эцсийн исэн байна. Дээрээс шүдний өвчин босоор л нөгөө нэ Батэр шагдрах. At the same time, Venom D, they don't have too many health kits also. Too many med kits also they are not having in their hand. Зятгээд live stream-ыг үзэж байгаа. Анхудаад ч байгаа хүмүүсийнхэн бол магадгүй байж магадгүй тэгвэл энэ хөө пэйж дээр follow дарж бидэнтэй нэг дээрээ live stream-а Someone is already waiting for them on the very нөөц болцоо чадах чинь нэгээрээ шеэрлээрээ илүү олоолаа болж Монгол баг тамирчтай дэмжээ гэсэн уриатаагаар энэ хөө live stream-ыг кастрын зүгээс хийдэг. YouTube хуудсан дээр кастр MUNZU гэсэн channel байгаа, тэн дээр subscribe дараа ханхаа идэж үзээрэй. За Scalas No Fear Eltendrix-ийг Astra Grot дээрсэн сутагдаад тасан frag зөрүүд наашаа орж ирсэн. Энэ ч 3 матч үг нэ. 3 дахь матч нь мөгийг. За энэ net range давж байгаа. 4 дахь матч нь солиорч байна цаадах чинь. Frag гитар жаахан No Fear knockdown өгчнөө. Нима frag-ыг ноколж байгаа юм байна. Skylights 2 elimination point Eltendrix дээрээс хийж авлаа. First elimination-ыг инхүү Нима багтаа авчирсан. Second player that he downed from the side of Elementrix, and yep, there we go. 2 defeat points coming in to the side of Skylight Gaming. За тэгээд Caliber cast таалагдах юм бол дэнэ шилгээж урамшуулан дэмжих боломж бас байдаг шүү. Because quite a lot of these teams are separated and segregated, majorly because the zone pushed on to. Энэ дээрс Монгол 76-аас шүдний өвчин байна гинэ. Дэлгэр буюу орой өдргийн. well, certainly they have to go for Дээрээс Venom Zombie Raw official Cloud knockout-ыг өгсөн. За нэг Deadly Hacker-аас knockout-аас талж чинь Venom дээдээс их маань knockdown хийгээд авлаа. Venom Dead Eyes. Тоо болцсон байж тийг налтай өргөл Points and Team Raw again having a YouTube бүр тагш өнөөгөр юу байна? start, I'll say, but Осчонгуудаар гинэ. the team I was very shocked because of the first 2 games, the way they played, a very bad performance coming from their side, but looks like this time in the third game which they are playing, they are looking pretty much confident. So many rotations are coming from the southern side of the circle. That is where all the fight is going to За happen. place in its especially on the center. graveyard area. So Самартын Artland High Ground. abrupt slayers are there, then better be careful. But on the northern side also, there are so many teams present, so this time is not going to be so easy to find that perfect spot for Illuminator Bruce-лэрийн орж ирсэн Junkyard-ын орчимд Abrupt Slayers right next. Norma хийж ирлээ гэнэ сайн баярлаа. Viper with that, we can see with the AK in his hand, and it seems like he's going to be very snail-paced approach in this fight. As Levy has absolutely no idea. Одоо үүний дараа нэг англ явагдаад өнөөдрийн тоглолт дуусна. Its Viper is just waiting, being very sneaky right here, but in turn. За Junkyard дээр ирсэн Bruce-лэрийн шахвал шахчих боломжтой байсан штэ. Illuminator яг хажуудлын кемптайгаа. Illuminator магадгүй noise cancel тагаан болоо City Sport-ын зэгээ Bruce-лэр гангтай Deadly High Ground руу чиглэсэн спрей өглөө. Gangsta is going to be taking on shots from far away against the players of SITM. Rustlers, they're taking on a lot of fights, but there's no conversion. I mean, this is troublesome, conversation that they're having within the team itself. It seems there's a little lackluster right now. Gangsta explosion damage нөхрлаа. that is Буцаад машинаас болсон Raw official талаас их спрей авч байгаа Bruce-лэр. but still all the 4 players are alive. That is a good thing. Батхыг Эрдэнэ 2 ороймын төрхий яраг сайхан үргэлж байна. Make sure they survive till the top 10 or top 5, and that is when they can start taking fights, because if you are being aggressive from the very start, maybe you lose out on your players, and
Хайцын спортын хавралын нэг дээр явж байгаа хаа. Дараагийн матч стадаар тоглох уу гинэ, тоглоно хаа. Now they've seem to have hunkered down right there in that small little ridge and crevasse that they found. But right around the corner, of course, they did take on shots against SITM, and SITM is one of those teams that. Цогоо дамсан өөр каст хийж байгаа хүмүүс мангар олон байгаа юм байна. Брон одоо гомдооч байх гэд хүрээд ирлээ гинэ. Баярлаа. Хай water замын цадлаас за скала зол кемп радцсан байгаа. Хасанэл патрон центрт plays on. Стадаарт IC top нар plays on центрт ерөнхийдөө роо тэгээд аваад ирсэн. Доош намжил батцаа 20 минут өргий. За 3 ширэхэд ширэн та 1к болох юм байна. 3хан шир хийчээрээ guys. За plays on junkyard чиглэл рүүгээ татсан TRZ City Sport-ын тамирчид зооноохоо центрлээ ороход бэлэн болсон. За хажууд талын Bruce-лэрийн тамирчид явж байгаа. High voltage rotation нэгээд ороод ирлээ. Stallart action нүрсэд нар зооны захар бас орж ирсэн. За Stallart-ын баруун чиглэлээс IC Sport болон DRS Game-ийн City Sport-ын тамирчид хасанэдэл Patron орчим rotation дээрсэж орж ирэх юм бол нэлээд одоо үзүүштэй ширүүн дайн тулаан энэ хэсэгт болохоор байна. Тэмцээн дуусгар холбогдъё би гэнэ Батук тэгэрээ. Норма хийсэн мөндө тоодгүй. Норми ширээсэнд баярлаа Соёнба гэж хэлсэн шүү дээ би чинь. City Sport-ийн лого андаас Bruce Slipy цаашаа харж яхад Desert Nocturne өгсөн гоёхон байна шүү City Sport. За net малаг явал City Desert өөрөө raw official тас спрей авч магадгүй Desert-ийг Bruce-лэр биш аваад Nocturne хийсэн. Мянга болцсон. Мянга болцсон шүү цогоо дамсран баярлаа. City Desert руу чарж хачаа дабо гэхдээ Desert-ийн атлаас нөхөд төрөд ирсэн. Энэ Малатомноос зогтож амжих хэрэгтэй. Sil Sanjay IC зёд нокаут өгч. За яг миний ярьжсэн нэг хасанэд патроны баруун чиглэлээс орж ирж баг тамирчдын rotation ийхүү зэрцсэн. Ника хүрцэн шүү ширнэ. Элнэт Wolf is City Desert-ыг дуусгаж байна. Desert-ыг за Wolf is нээдэр дуусгачлаа. Sil Drag IC зёлыг дуусгаад авч байгаа юм болоо да. City Sport-ын тамирчид гуруулаа үлдсэн. Дабо цаашаага багында суугаад наалахгүй болол яг энэ ground ил заатга талтлаас Map volley NB Monda ноксон IC God Sil Drag нокаут гэсэн Sil Sanjay IC дэмэг унагсан. Sanjay уулан IC God Sil хоёр дахраас Бекагийн артлаас God-аас Nocturne гэсэн Sil Sanjay гадна талд гитараа сууж байгаа тоглож явсан. Бүүстийг дүүргэсэн байна штэ Sanjay. Sil Sanjay За дэмэг шууд Sanjay гүйтэж байгаа юм байна. God-аас гүйтсэн. IC Sport 16 дээр 3 нэш моменттой тоглолтыг дуусгаж 15 тимийн 50 талаж үлдэж байна. City Sport-аас Sanjay-ийн хус хоолой үлдсэн. Яг энэ хасанэдэл патроны баруун чиглэлээс орж ирэх нэгууртай байсан штэ аргагүй. Stalwart нэг л нэш моментод City Sport-ын тамирч Sanjay-г бол нааш нь явуулахгүй юм. Зоны захт нь харсан. Stalwart үргэлжлүүлээд дисрэлтээ DRS Gaming-тэй байлдах хэвээр дээд high ground-аас DRS Gaming орж ирж байгаа. Дөрөв цаанашаа явагдаж эхэлсэн 30 секундын дараа зон хаагдан. DRS Gaming Sky Last цаатлаа байлж байгаа. Sil Sanjay зоны гаднаас орж хэцүүхэн даалгавартай болсон байт юм. DRS Delta Sky-аас нэмаг дуусгаж байна. За акшн нүдэн дээр DRS Gaming тоглож өгөн Blank-нд задгаа гагдчих штэ. How the problem is DRS Killer White-аас spray авсан. 46 players, 14 teams still remaining, and it's the fourth circle. The blue is going to close in a matter of few minutes, so teams have to quickly go for the rotation inside the circle. Otherwise, this time Монгол огш Монгол бага шарах юм даа гэнэ. Bruce-лэр роо official program-даас шахаж орж ирсэн. Yeta Uta Gangster knock өгөхөд өгнө. Боломжтой болсон биз дээ. Молотовны range ялэмгүй наан унсан байна. За дээдлэлт нь бол 3 толгоч байгаа. City Sport-ийн position тэндээ бол гоё байгаа гэж бодож байна. Raw official Zordi за атлаас нь Reaper орж ирэхтэн Bruce-лэр Chari rotation дээрс нь knock-ладсан. Chari зүрлээд Yeta Uta онгож байна. Zordi болон Yeta Uta нэр дүүл Bruce-лэртэй өргөжлөлт нь Gangster
машины цаал кавертал та дэндүү кавертал очоод гангстер руу шахах хэрэг. Гангстер хэлээд спрей өгöd гэсэн одоо эндээс яатаа утаа спрей өгнө. Зартыг Молотовд гангстер нокорч байгаа юм байна. Энэ хаан Reaper дээр V5 хийх гэж орж ирсэн яатаа утааг унгаад авсан. Яа. Нөхцөл бололцоог олохгүй л дээ. Яаж олох вэ? Raw official-ийг 14 дугаар байранд тоглолтыг дуусгаж 13 тимийн 43 тоглож өгүүлдэж байгаа. Ля Mr. Smoky Sitim Cube-ийн огсон мап Ля NB Fistboy гүзэснэр NB Sport-ийн нэг л нэшнтэй 13 дугаар байранд тоглолтноос гарсан байдаг юм. 12 тимийн 41 доллар тоглолт өргөжлүүлэн за NB Sport-ийн тамирчдыг мапын дуусгаж байна. Тэр чигээр map text check хийчихсэн гэсэн чинь map байранд knockout ороод ирлээ. TRC-ийн хувьд бол яг энэ зоны центрийн high ground за зоны захын high ground юм да. Ля Sport-ийн тамирчдыг зоны захаас орж ирэх нөхцөл болцоог мэдээж TRC-ээс олохгүй тодорхой. Лёгийнхэн бол бас сайн баг тамирчид байгаа шүү. Манайхан анзаарсан л байх учиртай. Map Leo Didas Winam Dominator knockout-ыг өгсөн. But how they are going to move inside the circle, how they are going to transition themselves in the safety net of the Electrix Orange DRS Delta-г онгож байгаа. За Electrix DRS нь дүүл энэ хоёрыг дүүлтийг нь хармаар ах юм аа. Spec нь шилжиж өгөх нь үгүй. Gianti Electrix Orange-ыг зөрүүлээд дуусгаж байна. За ингэснээр Electrix-ийн Tegel Nation-тэй 12 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. 11 тимийн 39 тоглогч 4 цагааны шахаа явагдаж дуусгаад ердөө 10 секунд хугацаа үлдсэн. Хаа хөхөө хаа өрөөм дэргий. Арван нэгэн тимийн 39 тоглож. За ингээд 4 цан хаагдсан 5 цаны таталт явагдана. Venom DDS яваад бол Putin Squad-оор 2 лэш поинттай тоглолт өргөжлүүлээд явж байгаа. Or perhaps I am wrong because there is I8 right around the corner and of course the buggy and the vehicles are going to be making a lot of noise. За Ферхатен баг нэлээд өндөр дэмэжтэй. Led towards the positioning of Venom DE. But let's see how exactly are they going to tackle this situation as they get closer and closer to I8's position. I think they are going to just hold on to the periphery of the circle for now and then scout the area and then if they find Maftax баруунталтай Skylights Gaming-тэй байлдах. За Mabas Leo болон Wallner үлдсэн байгаар дөрвөлнэшин поинттай явж байгаа. Deadline High-аас Venom DDS-ийн орж ирсэн. За Mabийн гэтээ рот хийж заавал атгаш орно штэ. Өөр арга байхгүй. Angle that might be coming in from the side of AJ over there. So let's see what's going to happen but for now these teams are going to focus Имхтэй хүн байна. За энэ Castro because circle is still 215 meters away from Maptex Esports. Indeed, and Maptex was one of the first teams to make that early rotation towards the northern За Map-ийн Deadline-аас Venom DDS Crit агаад ирсэн. down south. It seems to have put them in a very precarious situation. Volley-оор шууд рот хийгээд цайр руу орох хэрэгтэй дээ. Хоёр багийн дунд DRS Delta Maptex Leo-гийн зүг спрей өгöd энэ DRS-ийн дунд гэтээ Skylights-ах маа Skylights-ах эндээс DRS-тай байлаад нэг чанана гэж байх. Рүүсөөж аваад иртэн рот дээрсэн суулгах орд гэж ээж маш гоё үсрэл гарсан артлаас нь нэмээд спрей өгье даа гэсэн чинь цаашаа явчлаа. Ямар гоё мэдрэмжтэй jump хийсэн бэ. But Skylight Gaming on our screens, of course, AJ against DRS. Now DRS again. Рүүсөөж тэр knockout-ыг AJ амжилттай өгсөн байдаг юм. Энэ хүнийг Skylights-ийн доолж AJ-г нь Gianti-тэй дүүл хийж байгаа. Gianti-тэй дахиад knockout-ыг өгчихъя гэсэн чинь өөрөө угн сайн ураалгасан штэ. Delta Skylights Mafia Ninja доотлолт knockdown-ыг дасан DRS-ыг бол өөд нар харуулахгүй байх хэрэгтэй штэ. DRS Gaming Gianti Killer White-ийн үлдсэн байна. Double knockout-тай болсон DRS Gaming. DRS still left with two of their players. Killer White, of course, along with Gianti. Gianti Рүүсөөжийг Skylights No Fear дуусгаад авсан Skylights-ийн 4 төлөвлөсөн поинт нь орсон. Do have the upper advantage but they lost Nima AJ. Map-ийг зооны бүсээс задгаас орж иртэн уртлаас нь No Fear өгтөөс спрей өгсөн. За арай сугалцсангүй дээ. Амжаад машинаас буугаад каверсан. Like the vehicle is taken out. DRS-ийн Skylights-ийн дуустал нэгийг үүсчих хэрэгтэй байсан да. Gaming Mafia Ninja has to make the mature Хүний нь үлдээгээд No Fear. За магадгүй үлдээх юм бол араасаа өөртөө DRS-ийн хаал олж магадгүй шүү дээ Skylights. because shots are being fired in his direction. Now he's going for the confirmation onto the fallen players of DRS but at the same time Skylights Gaming they have to move few meters inside the circle and looks like Delta Рүүсөөж нэргалсан DRS Gaming Gianti болон Killer White тэн нэрвэлсэн Mafia Ninja нэлээд орхон шахаад ирсэн. За энэ Молотовд Mafia Ninja орох үдэ боссон. Эпостер Bishop Eliminate Crew Sky knockout өгч байна.
heated fight between these two teams because they've lost on equal numbers, but the fight still continues on. I mean, two of the players from Skynet Gaming have been lost to the cause. Same is the case for DRS as well. Скалас Mafia Ninja DRS Gant нийт ногцсон Gant-ыг дуусгаснаар DRS Gaming 3 elimination point-тэй 11-р байранд тоглолтыг дуусгаж байна. Эсрэгээр Skynet-ийн 7 elimination point-тэй болсон. 10 тимийн 34 тоглогч тонж үлдлээ. With 10 teams still remaining in the lobby, the fight is not yet done. They are slowly inching towards a really good game for themselves. They've already, like I said, accumulated 7 defeat points, so the game is very good anyways for themselves. But with 10 teams remaining, of course, you do want to work towards a little bit of those... Формул TRC Mamba Standard нүүрсэтэр нокаут өгч байна. Mamba Standard action-д дахиад нок явсан. Эй, IC гунгаж байна Madka top-ийн нэд TRC Mamba гунгасан. За, Standard-аас top-ийг хөөс хоолоо үлдсэн. Гэхдээ spec бол үнэхээр мэржлийн гой шилжихгүй л байна л да. Has been eliminated, all courtesy to the players of TRZ Esports. Now the fights and the action is getting... Stalwart-ийн хуараа дээр нэг л нэшмэнттэй тоглолтыг дуусгаж 9 тимийн 30 тоглож үлдээсэн бол Scarlet No Fear Mafia Ninja-ээр хажуудал Mavtax-ийн 2 тоглож Volley Archer No Fear дээр ямар гоё мэдрэмжтэй юм бэ энэ залуу. Яг үнэн No Fear тэглээ яг үнэн ярьж байна. За Harrison бол Mavtax Scarlet Mafia Ninja дэх болно. No Fear-ийг энэ сууж ийн гэж хим мэдхэвдэ гэж энэ сууж байгааг мэдээд орж дисплей өгнө гэж хим мэдхэвдэ гэдэг юм боллоо. Лиа хайттай мэд Ситми Спорт жирээр нокаутыг өгсөн. Ситми Спортоос хадаа тоглож үлдсэн. Шараач манахаа л гэж байна. But whatever the case be, it seems like Wally is trying to lob a nade towards the positioning of Mafia Ninja. Mafia Ninja, if you look at his UMP, yep, he needs... Байсалан зэрэг тэр сайн биерлэг нэ сайн уу? Exactly what he's going to get right there. But how long is he going to be able to survive all by his lonesome right now? That is the main question. He's at the edge of the zone. It is going to be able to work out for some time, but from the back lines, of course, we saw that Яа гэж баг таймерчд. as well. So tough luck for Skylet's Gaming. But still, Mafia Ninja is in the game. Сайн баг тамирчид байгаа шүү. За хуучин баг тамирчид нь Liquid, SAS Center дандаа элемжигс тоглож исэн хүмүүс. Сэрэм дабо саалаа уцнаж Madcat-тэй дүүлээд эхэлсэн. Эй дабог эндээс Mamba дуусгаж байна. Сэрэм Sport ямар нэг интернэшнл point хийж чадсангүй 9-р бандер тоглолтыг дуусгаж байна. 8-27. What is Dobo doing out there in the open with no cover onto him? Well, he was all by his lonesome. I thought, I'm sure he thought that he could... За high voltage TRZ-тэй but sadly, зоны захад тулааны хийн. of course, as Mamba just... Олонсын карт байд юм програми надад байхгүй шүү дээ. Ер нь бол цөөхөн хүмүүст л олон улсын tournament карт байдаг. His position has been caught. The smoke has revealed his position, and that in turn, of course, has given a clear advantage. TRZ Mamba нокаут гэсэн high voltage уршаа шахалтыг хийгээд явсан. Are the ones leading the charge, but now we'll have to see high Стил shot нэлээд ойрхон шахаад цөмрөөд аваад ирсэн байна. trying to convert into points for himself. Will this be allowed from the side of TRZ or not? Because again, TRZ, they've got the numbers advantage, but they are falling back. They don't want anything from this fight, and it seems like Steel Shot, the one final player around the corner, is going to be... Стил shot нокаутыг амжилттай өгсөн high voltage Malik. Bruce-лэр бишол Electric Sky нокаутыг өгч байна. Лиа Bruce-лэрийн gangsta бишол нэр гонсон. Sleepy Liaгийн height time-ыг зөрүүлж ноколсон. За энэ Лиа Bruce-лэрийн тоглолт бүр энэ бүр гал гарч. Эй, Жигли нокдаун хийгээд авсан. High voltage нэг нокауттай болсон. TRZ Madcat Greener тоглолт өргөжлөлөн Mamba нокаут ороод ирсэн. TRZ-ийн үед 6 нэшн point хийсэн явж байна. High voltage Probin дээлэг TRZ Madcat high ground-аас Deathless Mamba Malik ороод ирсэн. Malik TRZ дээр нокаутыг Madcat дээр өгсөн. TRZ 6 нэшн pointтай инх удаа 8 дахь бандер тоглолтыг дуусгалаа 7 тимээ 18 тоглож үтэн. За одоо монголчуудаас Mavtax хоёулаа Venandidаас бүтэн squad явж байгаа. Хаан багны карт нь олон улсын юм гэсэн юм а дэнэш хийвэл гэж штэ. Юу хаан багны ногоон карт гэдэг штэ тэр чи одоо юу ямар гэж явтыг. Зэ дэнэш хийх юм бол дансанд шууд дэнэш айларт дуурна бро баясгалан зориг татраа.
Vinandidас right дээр Bruce Lee Sleepy Nocturne өгсөн. За энэ Vinandidас-ийн бүтэн скотер явж байгаа ганц баг байсан гэдэг. За эцэг амжилтгээд Акбараас 10 гол нэш орж ирсэн. Акбар нас дайрлаа үргэлжлэн нэш илгээж дэмжиж урамшуулж байдаг талархаж байна. Vinandidас Krita доотлоос нь Bishop-ыг ямарч ирсэн гүйцэгээд авсан Sleepy Chariner үлдэж байгаа. Vinandidас Bruce Lee-ийг чаналж ханчин штэ guys. Vinandidас Монгол штэ. Фирхад улаан байгаа юм байна. Krita артлаас Sleepy модны кавер дээрээс Фирхад дээр нокаут Sleepy өгсөн. Krita хоёр талж зэрэг шахчлаа. Krita руу. As Shari with the DBS is already moving forward, giving no time for Krita to go for the revival onto his fallen teammate, and this time he's going to stick to M416. Яа, Krita Sleepy DBS-тэй дуусгасан. За дөрөв тим 9 нь болж үлдэж байна. Venom DDS-ийн 6 нэшин поинттэй 5 дахь брэнд тоглолтыг дуусгасан. За ингээд high voltage Bruce Lee, Mavtex, Leo гэсэн дөрвөн баг тамирч тонжуулсан. Map-ийн саада тоглогчтой доо татартай тоглогч. High voltage бүтэн скотыг ганц нэгэн чанчсан бол Map-ийн чек гэдэг боломж бас гарч ирнэ. Гэтэ Mavtex яг high voltage тал руугаа байлдаж байгаа юм байна. Leo-тэй high voltage-ыг байлдав. Bruce Lee Sleepy дээр Leo амжилттай нокаутыг өгсөн. Leo Voliner Sleepy рүү шууд шахсан. Chari цаанаас нь Sleepy дээр revive хийж орж ирж байгаа. Venom DDS гэж саяны баг тамирчид Монгол баг тамирчид шүү дээ. Манайха хуучин Astra байсан баг Venom DDS нэртэй болсон. Замэфтэй сонны цахруу ямар ч усаа орж каврыг эзлээд аваад ирсэн багыгаа дэлбэлж аваад Leo Espartas Sasix solo тэрээр Blues-ны гадна тал зонд онож байна. За ингээд 3 тимийн 8 талаас тоглолт хэрэгжүүлэн high voltage Bruce Lee-тэй хоорондоо байдж Map-ийнхэнд боломж гарч ирнэ. За миний хүрснээр Малик дууссан. За ингийн бол гоё шүү. High voltage гуруулаа. Би түрүү нөгөө нэг ном уншаад гэл манай нэг хүн ном уншиг хэнийг чек хийдэл маа хэрэн би Map-tax гэж хэлсэн чинь баг ёсоор болох гэдэг нэг үгүй юу? Well, looks like abrupt players, they're looking to nullify that advantage. Indeed, and this ghillie suit right here in Assassin is going to be helping him out. High voltage-ийг гуруулаа. Дөрвөлнэ шин поинттой явж байгаа. За зооныхаа урд бүсээс орж ирсэн Map-ийг хайрлаж баруун хойдолд. Bruce Lee болон Chariner high ground-аас за тэр одоо баг руу спрэг дэлбэрсэн баг хэд дэлбэлэгтэй. Assassin Map-ийг Leo-тер нокаутыг өгчлээ. Эй, яа, одоо Chari урдаас нэд молоо явуулчихна. Low ground дээр хахад ийм хэцүү байдаг. Map-аас volley цоолоо үлдэж байна. Making 12 defeat points for the side of Abrupt Slayer. I mean, this team was sleeping till now, but I mean, they've decided to showcase that they're still the boss. Whatever points they were losing from their side, they seem to have recovered very beautifully. За high voltage бол одоо хүний илүүг ашиглаад тоглолтыг гартаа авах боломжтой. Гэхдээ Assassin дээр, Blank дээр нь Chari гоё нокаутыг өгсөн Assassin-ыг гүйцээсэн баха. Bruce Lee үед 13 elimination point-тэй, Mavtex 6 elimination-тэй тоглолтыг 3 дугаар байрнаар дуусгаснаар хоёр тимийн 5 тоглож буй 3 эсрэг 2 дуэлийг Bruce Lee эсрэг high voltage хийх болно. Гэхдээ Assassin дээр revive нөхцөл явахгүй 2 эсрэг 2 дуэл үндсэндээ үргэлжлэнэ. Migmar high. Цаад хоёр чинь юу хийж байгааг нь юу ч хийгээгүй л байгаа л үү дээ. Чи дөлөөрөө чадчихад тоглоё гэж хэлэхгүй да. 14-ний шумаатыг Bruce Lee-ийн хийцээ явж байна да. Let's see how exactly is high voltage approaching this. They're both together. They're not creating a flank, whereas Abrupt Slayers have created a flank where Chari and Sleepy are a little far separated from each other, and that in turn could very well help their situation. We'll have to see though. Because it seems like high voltage are the one who want Хоёр дуэл явсан. Jiggle Province Bruce Lee болон Chari. for themselves, but Abrupt Slayers, they're being very, very quiet. Одоо бүр панга шидэж үзэж байна. Definitely have the height advantage, but Sleepy has an idea where exactly the players are, but vice versa, it's not true. High voltage, they have no idea where Probin руу DBS shot явцсан, knockdown явцсан, Jiggle зөрүүлээд Sleepy гургасан. За тэг Chari-тэй Jiggle нэг хэсэг дүүл Jiggle гэдэг улаан штэ. Яа, улаан байсан. Bruce Slayer check идэж байна. who reign supreme
time and they get the winner chicken dinner for themselves. Wow. That we were talking about, missing from the action, not doing too good. Overall ranking 5 руу орж ирж байгаа 2840 damage-тэй 16 elimination point гэсэн 26 total point гэх юм after-с тэд хийж авч чадсан байдаг юм аа. Bruce Slayer гэж. Энэ хоёр ч бүр инээгээд эхэллээ. Second last game of the day. I mean, this is what they were waiting for. It's absolutely fine because I'm happy for them, definitely, because this is something that we needed to see from the side of course, Abrox players. Бүр нүүрэнд нь Мишель дотроод үннээсээ баярлаад байна энэ хоёр. He's a very old veteran player from the region of South Asia. We expect big things from the team, and that is exactly what Abrupt Slayers delivered this particular time. Even Skylar's Gaming, this time they showcase signs of Одоо ингэж сүүлийн map Erangel map явагдаад өнөөдрийн тоглолтод I дууснаа. think next game Skylar's Gaming could be doing the same thing which Abrupt Slayers did this time. Well, they definitely could be, but with that, let's of course go on that short little break. Болор сайхан бороо одоо нэг map үлдсэн байгаа шүү дээ, bro. Alright, and we are back. We are back with the action, of course, as the conversation continues on. Where Abrupt Slayers, I mean, what a perfect conversion from this game. Соёлоо бэмбэстадарт явахгүй юм аа гинэ. Гэхдээ манайхан юм дөнгөж эхэлж байгаа шүү. Сануулхад PUBG Mobile Pro League-ийн Week 1-ийн эхний өдрийн тоглолтод явагдаж байгаа. Яг хэдийгээр юм одоо эхэлж гин гэж хэлж байгаа боловч анханаас нь оног ерөнхийдөө сайн зүйлээд тасарсан тоглолтыг хийгээд явах юм бол тэрийг хадгалсан тоглолтуудыг хийчих юм бол бас зүгээр ах. Сүүл нь бас нөхөх гэж хэцүү. Ингээд байвал сахал усыг нь хус гинэ. Тийм ээ гэхдээ л гэж. And that in turn resulted in this time them walking away with a perfect game for themselves. And as you perfectly were mentioning, right? I mean, Skylight Gaming, they were looking very, very good in terms of the way that they got the numbers for themselves in terms of the elimination points, the defeat points. Sadly, they were left with just a one-man army in the end. But overall, definitely a graceful start for them as well. But again, right now, as we were talking before this game, you know, we pointed out a couple of names. Venom DE, we were pointing out Abrupt Slayers, we were talking about that why and how can they change their play, and now they definitely have. Well, certainly they have delivered what we expected from the teams, but even other teams also, few other teams also showcase signs of aggression. Like TRZ, at one point they were having the height advantage, and the way they took advantage of it, I think that was also very impressive for a certain time. Most certainly, and with that, okay, so we sadly we don't get any this time, but hopefully in the last game, hopefully the final last match number 5 that will be played on Erangel, maybe we turn it. За учрал 30k дэнэ шилгэсэн. Баясгалан зөрөг театр баясгалан зөрөг театр 30k дэнэ шилгэж байгаа баярлалаа. Би сая карта хараа сууж ирсэн. Гэхдээ энэ хана карт зүгээр debit classic гэсэн юм карт тийм ээ. Дэнэ шилгэж урамшуулсан дэмжиж байгаад баярлалаа баясгалан зөрөг театраа. I think yes, Sleepy could be. Because That's what I'm thinking. even in the end with the DBS, I think we have been seeing this from the fall season 2020 of PMPL, the DBS meta coming into the picture, especially in Miramar final few moments of players switching to DBS in the close range fights, because earlier it was Манайхан төгсөлт эндээ сайн штэ. Одоо эрт унжил байгаа л гэсэн маань заяа. M416, but this time it's M416 and a DBS, and it's crazy. It is definitely very, very ludicrous. With that, let's of course have a look at that MVP and find out if our prediction comes in true. За ийхүү. Sleepy, well, production. MF-ээр Bruce Sleepy тодорч 5 нокауттай 9 elimination хийсэн. 1243 damage-тэй 716 гэсэн MVP оноог дунжилж байгаа. За 310 Helen down буюу эрүүл мэндийн тусламж үйлчилгээ. За 29-21 секундын дунаж амьд байсан хугацаа гэсэн байна шүү. Нөгөө RP шагналыг болсон мэ брог нөгөө өдөр би room нэгээд хүүхдэд тоглоулаад MVP басан тоглолчт нь RP-ийн шагналыг шилжүүлсэн. Зүгээрээ дараа дахиад явуулна гэнэ баярлаа. But yes, being the veteran player, Зүгээр яван чангарнаа Монгол баг тамирчтай гэж байна. Sleepy being the most
aggressive. The duo of Chari and Sleepy. Одоо идэл overall rank харъя. Тэгээд нэгт ямар баг тамирчид явж байгааг харъя. Overall rank тун удахгүй харагдах гэж бодож байна. Давчин дээл өмссөн юм уу Мунзуг нэ тийм ээ дээл өмссөн байгаа сте. Гэтэ энэ хүзүүнийхэн тавчин хүрхгүй байна. Энэ миний 10 жилийн өмнө өмсчихсэн дээл гадтай манайхаа. Цэл залуу 20 настай ахтай өмсчихсэн дээл гэж шүү. Хүзүүнийхэн тавчиг тавчлах юм бол баг боож өгөхөр болж байна. Тэгэхээр би жоохон махалсан гэсэн үг. Сүүлийн map дээлтэй чик гинэ. Манайхан гайхалтай юм аа гэж гандалах. Мега хайрам дэргээ. Шараа шүнжин хийснээ сил одоо Монгол ах нартай гай болохоо болчихгүй байх таа гинэ. Ямар гой цамц өмсөвэ прог нэ энэ цамц биш дээлжтэй манайхаа энэ араа дээл. Мингэр харж байна уу? Энэ захыг харж байна уу? Дээл аастай би босоо зогсоол урт дээл аа шүү. Нөгөө хүний бан гаргаад үг гинэ. Махлаагүй миралсан гинэ. Отгоо орой мэнэргээ. Хүзүүгээрээ таргалжтай гинэ. Хүзүүгээрээ жис ерөнхийдөө таргалсан болоод хүзүү. YouTube комент уншихгүй юм аа. YouTube комент уншихгүй YouTube-ийнхээ лайвыг даашна. За ингээд тавчилчих юм бол боох юм байна. Одоо 30-тай юм уу хаахаг нөгөө 40-тэй. За энэ хүн map дээрээс баг тамшны цугласан point одоо би хөөд хон харагдаж байна. But Skylights this time having 7 elimination points. I think Skylights Уучил андуурлаа гэнэ зүгээр дээ. Цамц шиг хадаад байжсан байж магадгүй хүмүүс харин цамц юм өндөр гэдсэн төрөнөөс ш. За. Wrong fight against each other where they both walked away with 3 elimination points but that was all that they were allowed to do in the entire rank уг нь гарах стайл гэж бодоод би хүлээгээд байсан. Түрүү яасан юм бол Diamond Avi гинэ хинээс надаас уу. Remember not able to do much. Same is the case for SITM Esports as well, but raw officials they're still missing from the action. There is oh no, well in the final game they won't be playing because Group A will not be playing. So it is going to be a difficult play for raw officials on day number 2. But today Монгол багуудын оног хасаад байханд юуных байдгийг гинэ. Гой дээлэн дурлалын ягаан байна гинэ. It's just the first day, so I think raw officials will be much better prepared tomorrow and they'll showcase a very good performance. But coming to this final one is going to be Wrangle, and if I have to ask you the difficult question, but I'll wait for the difficult question. Let's look at the overall standings right now. Zayt Sport-ийн overall rank-ийг 35 point-аар тэргүүлж байгаа бол Leo Sport-ийн хувьд бол мөн адил 35-аатай 2 дугаар байран дээр араас нь нэхэж явсан байна. За, placement point-ийн хувьд Zayt Sport 1 оноогоор илүү учраас инхүү Chicken-ээр бас нэг илүү учраас Leo Sport-ийн дээр байгаа. Vibes Sport-ийн хувьд 3 дээр 31 point-тай, NB Sport 4 дээр 31 оноотой, Abro Slayer 5 дээр, High Voltage 6 дээр, DRS 7 дээр, City 8 дээр, Map 11, Starlight 12. Being in top 5, so NB Esports definitely had a Sale hurt дээр явж байгаа юм байна. They focus on the placement points also. I think in the overall league plays NB Esports can continue the domination, but I'm a bit disappointed by some. Хөөхөн манай Европоос болохоор хүнээр явуулсан шүү. Дараа нь топыг чинь эвднээ топ нь гинэ. Баярлаа баяслан зэрэг тадраа. 30 хүрсэн бүсгийг гэдэг. Яны ягаан гэж гинэ. Илүү дотор майгуугаа каст шүүгсэн байна. Сайн юу болж байна? Сая орж ирлээ гинэ. Тоглолтын 4 дахь map өндөрлсөн. Одоо бид бүхэн хамгийн сүүлийн map Wrangle map-ыг хүлээн авч үзэх гээд сайд өнгөж overall rank харлаа. Одоо 5 дахь map эхэлнэ. Хоолн дээр ингээд юм тэглээд би мика аач байгаа л хоолойгоо засаал. Яа. Айтайхан байж байгаа дуусах юмсан. Баян жаргалаа хай. Орой минь төргийн орой сайхан өнгөрүүлж байна уу? Сил мэндэ тэтгэвртэй гараа гэнэ. I think they have lost that confidence because of back-to-back bad games. So I think after this particular game. За тэгэл BDT-гээ бодвол мэрэгжлийн тамирчид байгаа шүү дээ. Наадал чинь. Venom Didas Монгол бага шүү. And day number 2 is going to be much more better for them. But now is the time for the prediction blotter. Which team you think is going to get this? Харсан бүсгүй гэдэг цаанаа нэг илэрхэнсэг. Гонноггүй харсан on the map of Miramar this time around, NB Esports did not do well. Leo Esports, they're not looking
All right, I'm gonna go with the tried and tested and trusted IHC Esports for the win. Okay, you are going with IHC. I'll go with Skyless Gaming. Ай манай хаалцсан IT гэсэн бол нөгөө хүүхэн Skylets гэж шүү. Энэ ч бас prediction таамаг дэвшүүл тийм байна. Exactly what Abrupt Slayers did in the previous one. Absolutely, and again, I mean, fingers crossed to both of us so that we may get at least 1 point on our prediction chart. On the other side, I mean, High Voltage also is another team that, you know, has been looking very graceful in terms of the way they've approached the entirety of the day. But there we go, the final game, it is going to be played on Erangel. We've got the one final game, match number 5. And of course, then we'll find out exactly what is going to take place as far as the storyboard is concerned, the leaderboard, because till now, it is going to be, of course, the charge being led by the likes of IHC and the lot. Well, certainly, certain teams are definitely leading in every single game. They are dominating in every single game. But I want to see those new teams also coming in and take down the big dogs. But Зөвхөн map Монгол урагшаа дүүнраа гэсэн байна гандуулаа TikTok хайр амдэргүй. I'm used to that big fat zero. Nothing new for me. Well, again, I'm sure this is just day number 1. This is just day number 1. Keep your fingers crossed. You never know. And again, it's not just fingers crossed because this is. Сэл яг бай бол тэмцээн шүү дээ. Л чинь тэмцээн шүү дээ. Энэ хүүхний хажууд манай мунцга царайны биттэй байна. Хийхийг намар төвшөө. Үгүй энэ хүүхний та нар нүдийн сайн харахгүй л юм л. Нүд нь аймаг давхраад нүдтэй юм л. Давхраад нүдтэй. Гой том хамартай. Гой урт хөмсгтэй. Гой зүзан уруултай гэж. Билгүүн нэмсэр орой өндөргийн яриг сайхан өнгөрүүлж байна оо. За ингээд хамгийн сүүлийн мафир англ эхлэж байна. Баг тамиртай өндөр амжилтыг хүсээд камераа тоглолтоо тайлбартаарай. Баян жаргалаа гэсэн чинь манай эхнэр чамайг таньдаг юм уу гинээггүй. Лайвстрим үзэж байгаа үзэгчдийнхаа нэрийг нь дуудаад би комментиг уншдаг заншилтай шүү. Яана одоо илтүү асуудалд орох үедээ MUNZU минь. Any guesses, Blotter? It's starting all the way from the eastern side, so to say, of the map, right? Дээлч гоё л та гэхдээ MUNZU-гийн ягаана бүр гоё юм гинэ. And that in turn, of course, has brought us dissection. Мөнгөн зэн борлцоо атар орой өндөргий. За ингээд Milta Power-аас George Paul-ын чиглэлтэй онгоцны слэг явсан. Gone down to their known and trusted and tested Nova Rapnoy. 4MV is going to be going down towards the military bases. Is I8 going to be doing the same? Because that is what we've seen them do earlier. This time around, maybe there'll be a little bit of change coming in from their side. But what I am most curious to see is there a drop count taking place between any of these teams? Because SITM and NB Sports, they're very, very close. Well, they are certainly close, but I don't think they are going to engage in a fight at this point because they both need the points. They both want to be the table toppers, if not table toppers, at least be in top 5. NB Esports is already there, and the only complaint that I have with NB Esports is the placement points. They are not at all focusing on the placement points. За placement center инээд гадка центртэй татаж байгаа. Might not favor them. Skylets-ийн IC Sport-тай хамтдаа бууж иж нэг тоосоо гүйлхэн дээр харж байна уу? Well, they are heading towards the side of Ferry Pier, Leo again towards the Gatka region. We have Abrupt Slayers towards the side of Pochinki. Ситинд Skylets-ийн буусангүй яаж буух юм бэ? Касмын зурвал янз юм байгаа юм даа гинэ. Every single team is Яа, болоо манайха. Skylets-ийн George Paul-ын хоспиталын баруун эргээр их буусан. Тэд Ситимийн спорттой хамтдаа тэрвэрлэж ясны Поланд дээр үзэлцгийг хүссэнгүй. Ган бол хайсаа орж ирлээ. Юу болж ин болоо гэсэн байна да. Үлзий төгөлдөр үүс төгөлдөр орой өндөргийн юм. За одоо бол гэтээ яг бол тэрдэж буусан баг тамирчид одоохондоо алга байна. За яг хөө зүгээр DRS Gaming-ийн хажууд Milta хот фармын ойролцоо Elnet Crew-ийн тамирчид буусан. NB Sport Shelter за Map Tag-ийн бол Lipoco лүүтэлдэг заншилтай. City Sport-д ясна планет анхааруулаад гарч ирнэ. Rozak дээрээс DRS Guys, Bad Intention Rozak-ийн уртлын. За усны хот чиглэл рүү орох юм уу да гэж харж байна. Ер нь олон улсын картаа болоод тэгэх юм бол надад амар шүү гинэ. За тэгье. Магаш хаан банкороо толоосын карта олъё гэж. Хүүе дуныг нөгөө кастын толгойг харуу үхтлээ эмнийгээд бандуулаад ороод ирлээ ёо илэг минь гинэ мара.
Team Leo again in the Gatka region. Амар ингэн базаалаа найзыг шэрийгэрэг л манай модератор амар ганцтай. When this will start rotating towards, if they go for the early rotation, maybe they'll cross paths with the players of I8. Масалаа найз юу байна да? GRS also. Ажил төрөл амьдрал сайн уу? Аялал зугаалаа сайн уу? За, Place-ийн центр Gatка дээр Leo спортын тамирчид орж ирсэн. I mean, if it goes down south, that would be lovely towards the. Тоглолт эхэлсэн учраас камера авдаг заншилтай шүү дээ би чинь. Probably not going to take place. Based on how. Нэг камер өөрийгөө сурчлах гэж байгаа юм шиг өөрийнхөө камерыг тэр нэг болонд нь байрлуулж гарч чинь хамаг тоглогчдын map kill message энэ төр хаагаад энэ ч онцгой үсттэй. SB Hero оройм дургийн As well as C, who have gone down to their own known drop locations, of course. That is towards the Georgia Pole region. We did hear a few gunshots take place a couple of minutes back. байгаа ба интернет банк байгаа шүү дээ. No action. Карта захиалж байгаа гэж юу? За ойлголоо. Roaming about, doing their business. IC Oral rank дээр 1-р байран дээр явж байгаа. Гэхдээ артлаас нь Leo Sport-ын тамирчид яг адилхан 35 поинттай нэхэж яваа шүү. You want to end the very first day on a good note. So teams are being a little cautious right now, at least in the very first circle. But talking to Deadeye guys also, they are also not having the best of the outing today, because at one point I remember in South Asia region, Deadeye Манай guys, модератор масалаг бүр well, алгаж штт. whenever За Росаг чиглэлээс дээс guys болон bad intention магадгүй rotation дагцад байлдах баха. cautiously, but right now Deadeye guys, they are missing Скал азийн чарны энэ эргийн баруун талаарх буулт айгу зөөх юм биш үү те? right now. Сидней спорттой буусан боллоо да тэгээд Something that үүлээ үзэж байгаа л үү те. week one progresses on will change. I mean, I would love to see that change, but we'll have to see if Хамгийн сүүлийн матч явагдаж байгаа. actually stand up true and tall to showcase the kind of playstyle that they Саша IC сталаар руу орсон юм уу нэггүй тим шүү дээ энэ ч ороод олон сар болж байна. seems like production has forgotten that apart from the map, there is a lot that Гаал IC эхлэл төгсгөлийг нь дахиагаар хийгээд өгөө гэнэ SB Hero. goes up to north towards Сидней спорт Баямгал ороод saw them drop towards, and South Georgia, of course, is taken on by IHC. But another thing that I noticed was that Leo, from the center, had started moving towards the positioning of IHC. So I wonder if that will turn into a fight. And yes, look at that, Shadow. We've got 63 players in this lobby, so that means DE is only playing with 3-man army this time. Well, we hope Отгон Батар Хүрлаатар орой минь төргий. maybe we don't know what's the reason for the fourth player not showing up, because За анхудаа лайвстрим энэхүү пэйж дээр үзэж байгаа хүмүүс байх юм бол фоллоу дарж бидэнтэй нэг дээрээ everything is okay, but лайвстримээ өөртөөхөө чадах чинээ нөөц бололцоогоор шеэр хийгээд үздэг байгаарай. За энэхүү лайвстрим YouTube хуудсан дээр Castr MUNZU гэсэн channel дээр давхар явдаг учраас YouTube хуудаснаас ухрааж нөхөх зам нь чанарын өндөр түвшиндээс хүлээж авч үзэж болно. YouTube хуудсан дээр subscribe дараа хонхоо идэвхжүүлээд үзээрэй. Тайлбар каст таалагдах юм бол donation илгээж Castr MUNZU урамшуулан дэмжих боломжтой шүү. Definitely the Унтаач гэж нас гэнэ. setting up on top with 35 points for themselves. I mean, Манайхан яагаад ийм амар алиа идэм бэ? can change though, because one thing that we've noticed Стал is орта the эсэр орсон гинэ. esports many times Йой. end up going up against IHC. I'm not sure if it's a rivalry or what, but many times they do take on fights against each other. NB Sports. Mondo. They just want to be the Fis best in Boys the Sega region. Kaza. They definitely are the two best teams from the region, but along with that, NB Esports, the way they started the day, the way they were dominating, I mean, this is something Skylats that, буух газар олдохоо байсан уу? also mentioned Чавас while he гэж was гинэ. casting. Every single time Сидней PMPL спортод side нэг хэдэн удаа гүйлж аваа. За ер нь үүнээс аж болио. gem team that will be Зүгээр showcased, and мөрөөр амьдрыг л is going to be the players of буултаа NB өөрчлөх шиг Esports, the way боллоо. that they've started day number 1 itself. Хин тэгэл ийм чухал тоглолтын дээр буугаалтанда хүн elimination point олж явахыг хүсгэвдээ. from the very first game, in the first wrangle they managed to get 8 elimination points, and they were on the, I think, 5th spot. The second game 14 Ёо цаачих гэж. very good run on the very first Ёо game. ёо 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 ёо. Over the same moment. Гандуулга яаж юм бэ? 1247 дэх дэндээс өргөлж дэмжигч дуулга гэдээ орж ирсэн. Яг нөгөө дэлгэц рүүгээ харцсан, рот харцсан сууж исэн чи. Again, because the opponents have a read on you, you are not able to come up with a counter strat against them. Skylats-ын хоспиталийн баруун эргээр буусан. Something happening in the later stages, like in the week number 2 or week 3. Таг гацаад байна. Миний хүү бүгд ингэж байна уу гинэ. Гацж байна брос. Гацсан мэдээлэл notification надад бол ирэхгүй байгаа шүү. Тэгэхээр Team like that, guys, that we would
Ирүүл уг нь надад мэдээдэндээ гацж байгаа нь. They have not showcased the prowess that was seen from them earlier. And this time around, of course, jumping into the lobby with just a 3-man squad. Дирескасио тоглолтод гуруулаа орж ирсэн юм байна, маш сонирхолтой. Kind of like a slow-paced game, or maybe not. I mean, based on how on top sir. Батарч Батулга оройм дөргий бро. He definitely wants to go ahead and take off. Ирэхэр сар наба no гэсэн мань. За гацаагүй юм шиг байна. Тэгэхээр Мазалаа найз Maybe he wants to take Утсанд this байгаа юм болоо да. fight, or maybe he's just looking for the information, because like you mentioned, Dead Eyes are with only 3 players on Баги үчимэн монголчууд арчаад өгөө гэсэн мань. Арчаад өгөө шээ монголчууд чанаад өгөө гэж. sir in their name. They demand respect. They always demand respect. And on top sir is definitely one of the veteran and a Dead Eyes guys. players from the side of Dead Eyes. So I just want Монгол тамирчтай хамгийн таалагддаг нэрээ бичиж надад лав гад гэнэ. that is not happening on day number 1, but I Dead Eyes тэр лоосер байхлан дараа руу чигтэрөө тэгээд явж байгаа юм болоо да. Урталт нь Лео Спортын тамирч Miss Smoky явж байна. Oh, most certainly. I mean, guys, they have been a blast in terms of the way that they've approached so many individual lobbies that we've casted with them. But right now, it seems like the 3-man squad is going to be gunning for the loot. No, not entirely sure, because it was it seemed like they were going. Дирайскасын гурван талж буцаад ротод автсан. Яг уртал Лео Спортын тамирчид бүт сквад явж исэн аргагүй штэ. Гуруулаа явж байгаа. За үзэг гэсэн чинь таг гацаад байна. Минийх юм шиг байна. 50 код donation хийгээд зайллаа. Модератор чинь баг зодох юм шиг байна гинэ Мазалаа. Яа, за маазарсан баха манай модератор уучлаарай бро. Йоо. Би одоо модератор загнаа дараа нь тоглолт дуусчаад. Яах чи хүн тийчдیں۔ За Vibes Leo Sport-ын дамжин Mr. Smoke тэр нокаут өгсөн Smoky-ийг дуусгаж байна. За их үйл Leo Sport-аас ямар ч байсан нэг тоглогчдыг нэрүүлэг эн дээр нь дуусгаад авсан Vibes. And when you have to go for the rotation, things might not look so good at that particular time. Айцыг Apple хаана ямар багт байгаа юм болоо нэг бэлгүүн ам нэмсрэг багтаал зүгээр коуч хийж байгаа шүү дээ Apple маань. bad intention, even bad intention or not having a very NB Sport-ын атлас Vibes Sport-ын тамирчид анхаарлаа хандуулсан Leo-гийн хувьд бол For day 1, we can save hope for. За Мазалаа найзаас маань 50 код donation за жил гэдээ орж ирсэн баярлалаа. Амжилт хүсье Мазалаа найздаа. Намайг бас ойлгож дэмжиж урамшуулсан дэмжиж donation хийлгээж хамтарч ажиллах талархдаг шүү Мазалаа. Ажилд нь амжилт хүсье найзаа. Perhaps, like you said, day 2 onwards, things are going to change in terms of the way the teams are going to be pacing themselves in these games. I mean, Zangad Skylights Gaming Баран талаар Silly Sport-ын тамирчин руу төрөглөөд явсан Silly-ийн инфо буцаад татж байгаа хаа. Яг энэ граунд дээр маш олон баг тамирчдын цугларт болох нь тодорхойлсон Skylights. Hospital-ын бар үргээр бууж руу лүүт хийгээд орж ирж байгаа баг тамирчид шүү дээ. have realized the importance of the points, the perfect balance between the placement points and the elimination points, because so many teams are having 8 elimination points, 9 elimination points, and only 1 placement points. If imagine they have Sil Rock Drive-ийг Goddess knockout-ыг өгсөн. Rock-ийн дэсэн шууд гүйтсэн IC Sport-ын esports, they find one of the player of team Seal out there in the open. I think he's going for the багтаах rotation. нийтлэндэшн point-ыг авчирсан байдаг юм. Silly Sport гуруулаа үлдэж байна. They have to survive as a 3-man squad, and IHC again. Сэрм double Stallard action дээр knockout өгсөн. За Монгол баг тамирчдын дүүлжтэй зэрэг болоод эхлэхэндээ Stallard болон Silly Sport-ын тамирчдын дүүл өргөжлөж байна. indeed, they definitely are. And now it seems like IHC is Унтцаа унтрага дасааж нэг үзэхээс гинэ. За тэгдэ бро. Яаж юм бол эсвэл интернет сүлжээндээ what exactly байна уу? approach, because we know that Гацсан бол манайхан гацаад ингээл бичээл ороод ирдэг хүмүүс шүү дээ бас л. from Godless to IC, they're all Дэрсгиан Stallard IC дээр knockout өгсөн. За Stallard тал руу чин Silly Sport болон DRS Gaming хоёр баг ийхүү нокгоод эхэлж байгаа юм байна. has not had a good day thus far. In fact, they haven't done anything at all. They're sitting on the last position in the overall ranking, and that is something that of course, Silly Sport Rogue-ыг алдсан. Гурлаа тоглолтыг цааш үргэлжлүүлэх болно. again, changes were going to be showcased in PMPL SA, because when it comes to Sealy Sports and their lineup as well, we can clearly see that they've gone through a change as well. Well, definitely the roster changes. Vibes Sport Eliminate Nova X-ийг олж харсан спрей өгөөд татварж байгаа. За Vibes-ийн хувьд бол найранд цуслан дээр инхүү орж ирсэн байгаа юм байна. Sil Sancher NB Sport-ын тавьчин Sekig дайраад гүйцээц нөө NB. To NB esports player, and looks like NB esports are also left with only 3 men right now.
but I'm not worried about NB Esports. I'm Mondo Seedler нокаутыг өгөх боломжтой. Mondo Seedler нокаутыг өгсөн гүйцээсэн City Sport хоёулаа удаж байгаа. Mondo зөрөө City Sport-ын тамирчин Бека орж ирсэн үү? Нокаутыг өгөөд явцсан штэ. Ёо. NB Sport дуусчлаа. Has been eliminated. They were Мустак кола хаяр амдэрги. One of the player was engaged with the players of Skylar's Gaming and one player was engaged with the players of За City Sport-ыг бас Санжир болон Беканер үлдсэн NB Sport-ын тамирч тоглолтыг ирлэг гэмдэр орхон гарсан байдгийг. Vibes бол Internet Crew, Map Tax-ын тамирч Place-ын центр дээр City Sport-ын тамирч Zero дээр нокаут явуулсан. DRS Gaming иргэн дагуудаа инхүү Stall ортыг тойроод ороод ирж байгаа юм байна. T2K Pochinki-гийн баруун хойд зүгээс орж ирнэ. IT Sport Skylight за арга борол DRS-гаас Trend to Kill-тэл рот давцсандаа яг хоошо чиглэлд Pochinki тал руу гарах юм бол T2K-тэл баг мөргөлдөж орж ирэх болоо даа гэж харж байна. Батнасан эрдэнэ хүн яг орой өндөргий. Камера нэгээр яг нэ завсарлагын үеэр их чинь тэртээ тэргөө камера таанаас яг уйлтал нээж байгаа штэ. This can turn into quite a chaotic rotation and fight for IHC. Abrupt Slayers. За гэхдээ ямар удаа map харуулт юм бэ те? Even the players of SATM are also Ер нь нэг жоохон мэдрэмжгүй спек ажиллаад байт юм байна. Эбрүүцлэр Gangster Trend to Kill Rig нокаутыг өгсөн. Rig-ийг гүцээгээд авч байгаа Trend to Kill гуруулаа үлдэж байна. Gangster гэхдээ IT Alex-ийн нэд амжилттай нокаутыг өгсөн. Гоёхан нэд явсан. Дахиад эсрэгтэй high ground-д Эбрүүцлэрийн 3 толооч байгаа учраас Демо шахалтыг зэн Alex-ийн spray бишаавд дахиад нокаут гэсэн Эбрүүцлэрийг IT Sport-ийн энд чанахаар шийдсэн. Эбрүүцлэр хоёулаа Чари хөвтэй spray IT Alex-ийн артлаас өгчөө дээдлээс нь орж иж байгаа тавуулаач гаалаас руу Чари spray өглөө нүтэн дээр нь гүйжээд spray өгөхгүй яах гэдэг юм ба Чари юу хийх гээд байна. За нөгөө тал руу Blank нь гаргаж байгаа spray өгөх гэдэг нь эсвэл энэ чихтэй. За Demeter нокаутыг артлаас нь Чари өгсөн. Alex дахиад ноклаа штэ. Alex хөвтэй spray гэсэн сууж байгаа Чари ноклсон. Андуураараа guys стандартаар бурхнаараа олдчихж. Alex улаан байж байгаад эргэж хараад нокаут өгж байгаа штэ. Зёл. За Demo нокауттай баг бишаут болон Sleepy нартай үргэлжлүүлээд IC Sport-ын төвөлөг хийн. With the momentum that they got in the previous game, pushing on against IHC, a big name. But again, Abrupt Slayers. За ингэж л амар торгын ажил тоглолдог байх нь шүү дээ тий. Манайхан бол ойрхон зурсантай нүдэн тархсан дээр унгаад өгөөгээд дисплей өгж байгаа л Blank-нд нь гаргаж байгаа cover-гүй итнэ. Maplio Trent to join the knockout-ыг өгсөн. IT Godless Abrupt-лэрэн дээрээс гарч ирсэн. Гэтэ хоёр талд шууд наалчж байгаа юм байна. Яста жинхнээсээ наалаад алга болно гэж энийг хэлнэ. Bad Intention Alpha Sitim Cube дээр нокаутыг өгсөн. IT Sport гурлын шимонттай гурлаа таваад өргөжлүүлж байна. Яа, бишээ Sleepy дээр дуусгачлаа. Эбрүүцлэр хоёрлын шинтэй 15 дээр тоглолтыг дуусгаж байна. Гэхдээ хин explosion damage өгчөө гэдэг сонирн байна. Sitim Sport-ын дамжин low ground дээр явж байгаа IT Sport high ground-ос Pochinki уртлын high ground бас ливгүү тулаан болдог газар. Vibes Apex Ilnet Woofers нокаутыг өгсөн. Alex Gatlas Sitim Desert double нарлаа хатсан. Double дээр knockdown-ыг Gatlas өгч байна. Double гүцээсэн IT Sport-ын 4 төлөөлөл point норсон. Sitim Jira IT Demo дээр нокаутыг өгж байгаа. Alex Gatlas shot rotation хийгээд явсан. Demo тэгчэд нь хайж байгаа юм байна. Заагчгүй дээ 4 цанаа шахаа явагдаж эхлэх гэж байгаа учраас Элэнэ Sky уртлын Sharknator position за explosion damage авах гэдэг Godless Alex-ийн автлсан Godless чичирсээр гад орж ирсэн Shark бараатаа таах хэрэгтэй гэхдээ бараадсан ч Элэнэ Sky spray өгчлээ. Яг Элэнэтэй хайж ороод явсан л да. IT Sport-ийн ихүү 14 дээр дөрвөлнэшн point-тай явж байгаа тоглолтыг орхон гарч байна. Stalwart за Trent Tukill-ийн тэгэлнэшнтэй 13 дээр дууссан. Stalwart нөрсөдөө нокаут ороод ирвүдээ. 12 тимийн 37 доор тоглолтыг үргэлжлүүлж байгаа. Alnet Crew, Woofers Viper Novax, Maplio, Sitim Desert нокаут гэсэн бол Bad Intention C4M Stalwart нөрсөдөө нокаут өгч байна. Maplio-гийн үед domination би өөрийн 3 төлнэшн point хийгээд авсан. Vibe Zone центр дээр байгаа. Chaotic zone this has turned out to be. Сталартаас IC болон топ нар үлдсэн байна. But the numbers of course are not favoring them.
Up top, as we can clearly see, it is going to be IA taking on shots against SITM, and the zone makes another. За, Place-ийн центр ерөнхийдөө Vibes Sport East дээр центрлж татсан. DRS-ийн эргэн дагуу одоо энд нэг л юм би ингээд хэлмээр байна. DRS-ийг таараа зөндөө дайн тулаан болж байгаа. Магадгүй нүдэн дээр нь байлдаж байгаа, нүдэн дээр нь гүйж байгаа. Гэхдээ тэд ингэж тоглолдог. Sky No Fear за Apex дээр Easter knockout-ors Snowflake-тэй knockdown болгоодсан Refuse Snowflake үүсэх хэрэгтэй. DRS талаар DRS-ийн on top Slayer нүдэн дээр нь гүйж байгаас хоёр талаач. Giant rules өгч уушаа spray өгöd унгуулаас унганда хизээч тийм байдгүй л ахгүй юу? Yes, he did manage to find one arc onto East, but he was up for a 1v2 situation. Mafia Ninja is definitely there, coming with AJ to provide the No Fear caution Sky-ийн татаж аваад revive хийж байгаа л Refuse East-ийг босгож байгаа. On top болон Slayer Apex Token шахаад 8 нар шахсан. Эндээс DRS game бол энэ хатгаа дээр plank дээр явж байгаа хоёр талаач spray өгöd унгуул унах боломжтой шүү дээ. Хизээч нэг ч бууны сум гарахгүй байгааг л манайхаа анзаарж байгаа. Эднэд Whoopis Silly Sport-ын тамирчны гүйцэснэр инхүү Silly Sport 3 Nation-тэй 12 дугаар байнаа тоглолтыг дуусгасан 11 тимийн 33 тоглож үлдэж байна. Skylights 2 Nation point-тай бүтэн Squad Vibes Sport-ийн хөө найранд цуслан дээр орж ирээд үйл хийгээд эхэлж байгаа юм. Vibes DRS Giant knockdown нэгэд асан Apex Skylights нэмэг гүйцэж байна. Их хоёр face үзэж болдоггүй яагаад гэж 5 гол энэ шилжсэн. Яагаад үзэж болохгүй юм бол пэйжний лайв стрим үзэж болохгүй юм уу нэ за. Чи тэ YouTube-с үзэж байгаа юм уу? Vibes Talking net уушаа Skylights руу орж байгаа. Одоо энэ яг баг оронд харж байгаа. Хэлээгүй юу орно гэж. Орон шүү дээ бро. За баяртай. Дуусал цустаа болсон. Баруун талаа нэг шот нэмэж. Vibes Apex No Fear нусан AJ-г нунгаад өглөө. Yes, Skylights GG. Skylights Gaming 2 Nation point 11 дээр тоглолтыг дуусгаж байна 10 тийм 28 Vibes Sport баг 5 Nation бид өмнө шиг хизээ авч байна. DRS чин доороос гэсэн үгнээ тавчлаа шүү гинэ. 10 тимийн 27 тоглож таваад үргэлжлүүлээд явж байгаа. DRS Gaming эргэн дагуудаа позишныг айл өглөө эзэлсэн шүү. Энэ позишныг айл өглөө эзэлсэн. Миний л мэдхий. That in turn, of course, was the demise of Skylight Gaming from this lobby. But with that, like I said, we've got 10 teams remaining. 4MV looking very confident and comfortable. Mabatex also looking very, very good in terms of the approach that they've got thus far. Лиа хайттай ми усан төр сэлж байгаа инфо Gillendrax fag баг авцсан болоо да уснаас хайгаад байгаа юм байна тоглогчийг. DRS on top. Блузанда шахуулаад дээдлийн high ground руу гарна эсвэл доош ус руу унана. On top sir also. Мигмар хай. He's also struggling a little bit. On top-ыг дээдлээс нэгтэй гүйцэгсэн чинь Frag-ыг on top унгаж байна. Эй. Frag-ыг гүйцээлээд on top. Frag-ыг гүйцээсэн. DRS-гаас их нийлнэ шин. Slayer on top хоёулах нь үлдсэн байгаа тоглолтод. City хальт орж үзсэн нэг л эвгүй болчих мөнзүүдэд тасчихжээ гинэ манайхан бас. Орж гараал явах юм аа гэж хүмүүс. Vibes Sport-ын хувьд бол маш гоё позишныг эзэлсэн байгаа. Map volley дээдлийн high ground би мөөгөн дээр гарч ирсэн. DRS дахиад зааны шахаа явагдахад хайчих вэ. DRS Delta байр тэнтэш Heady C4M руу нээдэг явуулж байна. DRS-ийн ч гэсэн бас ливгүй зоонд орно. За яг хоошоо сталарт IC топ нөрлө шахчихж заа руу орох юм байна. Дахиад зааны 7 дахь зааны шахаа явагдахад бол үнэндээ л DRS бол гарахаас өөр сонголтгүй л тэнтэй. Map volley burn. And if you stick to the edges, well, you definitely extend your survivability, but then it turns into DRS зоныг аваад байна уу? Зон DRS-ыг аваад байна уу гинэ. Би үнчээр шүү гинэ. Ганцаараа DRS маш ухаал тоглодог шүү. Эцсийн зорилго байлдаггүй ш. Placement point chicken шүү дээ гинэ. Лиа спортоос хайттай минь их усаалаа үлдсэн. За Лиагийнх бол IC спорттой Аврал ранкийг эхний байрыг булаалаад явж байгаа баг тамирчид бас сайн баг тамирчид юм шиг санагдсан. Сүүлийн үеийн тоглолтууд маш олон одоо орж ир тоглож байгаа. За хуучин SASX Liquid нар дандаа л багт тоглож исэн. Gillendrax SASX байсан. 9 тимийн 23 тоглож
DRS Gaming top IC нэрлэж хахаж очих юм биш үстэй нэг. Russo Giganti мөргөж орж ирлээ. За зоонт ингэж л орж ирнэ өөр арга байхгүй яваасаа. And DRS Gaming looking to take more control of the circle. Let's see if they can do so. DRS game. Сталар тайс top нэрлөө уршаага шахаж утсан хоёр талаач нэт моолог ил даралн шүтсээр. Stalwart left with only 2 players as of now. But Гантигнэд bad intentions 4 and knockout өгсөн. the nade parade coming in from the IC top pro rules өвж ямар амар цөмөж итгэлтэй шахт юм бэ? bad intentions. And right now Rules өвжийг top-ын нэд явуулсан байдгийн. make this game. Бурхнаар орлжиж, бургасаар оруулгалаа. За дээрээс дахиад нэмэх хэрэгтэй. Гоё орж ирсэн штэ. Тэгээд дахиад knockout-ыг топ өгсөн. Энэ хүмүүс чи яа гэдэг юм бэ эцтэй? Players of DRS and Stalwart Esports are proving to be a nightmare for the players. Би бүр хүн болгоны каст үзлээ гинэ. 3 defeat points already in the favor of Stalwart гурван шимонтой болсон. Дахиад нэдэг явуулна. This time they are resolved. Гантер явуулсан Molotov. And Шахаж ирсэн хоёр нь ямар ч ирсэн бурхны орон руу залрлаа. Gyante is still holding on to his position. But on the other side, we have 7 teams, 19 players still remaining. And the circle is going to shift in a matter Доо Killer White дээр knockout өгсөн. За Vibes-ийн эсрэг талаас нь DRS дээр knock өгсөн. Killer White дууссан. Well, top and IC. I mean, they're trying their level best to be able to extend this fight for as long as they can, but they're at the edges, they're at the ridges. There's no. За ингээд DRS-ийн саалаа талгачтай үлдэж байна. Just take a leap of faith and jump into the Karma's water. real гэдэг үгтэй шүү But there's дээ. no way that they're going to be able to walk out of this position that they're in. Bad intention C4 Mehadi зааны цахад орж ирэх хүний ямар ч байсан босгоод ирсэн байна. All these 3 teams that we're looking DRS хүнээ босгоод ирч маа. За Gant даашаар Delta-г босгож ирнэ гэж юу? Бас байж болно. Болно ямар ч үед хүнээ өргөтгөө баг тамирчид байдаг шүү дээ DRS. За ингээд 6 тимийн 16 Leo Sport-ын 7 дээр нэг элнэ шимонттой тоглолтыг дуусгаж байна. Eliminate Crew-гээс Sky болон Novax нөрүүлсэн Sky дээр spray орж иж улаан болсон Novax. got the momentum with 9 defeat points already looking very good in their favor. The one thing that they don't have right now, I believe, is the zone. And the zone Сталарт has a IC bit of a fall shift. DRS-ийн талаачиг гүйцэсэн DRS-ийн хөө сооло талаач тонж үлдсэн. За энэ сооло тоглолтын төгсгөл хүртэл гяндаа ингээд бодоорой. of the safe circle and the teams who are on the southern eastern edge like DRS, Stalwart Esports then can capitalize on the situation as long as they have the patience. They wait for few moments. These teams outside the safe circle, they are going to fight amongst each other, and DRS and Stalwart Vibes рот гоё gaахгүй юу? Position гоё. Sky 25 having his crosses set onto the plus of 4 MV, but he's also getting some damage in the retaliation fire that is coming in from the plus of 4 MV. Яг баг зэрэг задааргаа хаашаага орхол юм байна л да. How the players are going to transition themselves inside the circle, because that's a big challenge right now for at least За Blue цана Eliminate Sky гуршинд явуулна. Refuse суулгах орлого хийсэн. За зүгээр агараа bro Sky сууллаа юу bro Novax нокорцсон байгаа. Apex уртлаас нь Sky дууссан. Eliminate Crew 6 дээр 8 шимэнттэй тоглолтыг дуусгаж байна. 5 тим 13. My bros. DRS bad intention дуусгах юм бол 3 Монгол баг тамирч тонж үлдсэн Maptex Booty Squad Vibes бүтнээрээ. Momentum compared to the Map Vibes-ийн дүүэд үргэлжлээд явсан гол 2 багийн тулаан. Now we're left with only 5 teams. Mabitex is also right around the corner. Stalwart, they don't have the numbers. I mean, Stalwart, bad intentions, DRS, they're already out of the question. Now it all boils down to Mabitex and 4M. Mabitex. Maptex болон Vibes-ийн дүүл. За Maptex-ийн үед бол low ground-аас л та Apex East Refused 11 шин байдаг Vibes-ийн ализэрийг хийгээд авсан байдгийн. and the resources as well. They have the grenades, they have the molotovs, everything ready for them to use in this particular 4v4 fight. At the same time, Stalwart Esports Ganti бас 100 руугаа бас орчжээ. Bad intention-ээр талаач инфог авсан top. DRS still hiding nearby the water area, and Stalwart Esports tops has a slight idea where exactly the players of DRS could be, but on the other side the numbers advantage, like you mentioned, is definitely with the players of 4MV and Maptex Esports, and Maptex looks like one of the player has За Map дээр knock очсон Maptex. and the numbers are dwindling down slowly and slowly. This is what 4MV wants to do right now. Apex дээр knockdown-ыг Leo өгч байна. Amount of throwables used in this Адилхан situation нэг is knockout-тай not бас that 2 баг. good, and trades are also coming in as Apex has been taken down. This is turning into a very
Doki-д map case-д knockout-ыг өгсөн. Ban руу Doki явж байгаа Molotov. Bad intention C4 in place on the knockdown болсон. Дахиад bad intention талж зоонд баргалж иж болох хэвээр. Top-д knockout очсон байх юм. Яг босоод ирсэн спрей өгнө East. They do. How are they going to be able to close in against the players of Mavtex? And that is exactly what they're doing slowly but surely. And they've pushed Докро мэ volley багт чеклээд дотор нь яваад идэг шүү. За Refuser Revive өгдөг case гэж ирсэн байрх хэрэгтэй болсон. Мэ volley Apex руу шахсан тоглолтыг zone захлаад өсөд гад ирлээ. Aim журууд light machine gun барьсан байгаа тоглогч байна штэ. Certainly, Mavtex Esports Valley with that big weapon in his hands is looking for a knock onto the players of 4MV. On the other side, from the backlines, Baron is also providing the necessary backline support that is required in the situation. Valley with that vehicle. Apex map case унгаад өгсөн. Hunting for the players of 4MV. Dog тэл high ground-аас Dog лёдер унгийг гисэн чинь яа Mavtex-ийн vibes-ийг дуусгаж байна. Vibes Esports 11 elimination point-тэй 5 дээр тоглолтыг дуусгаж 4 тимийн за plays on the bad intention head-ийг дууснаар 3 тимийн 7 талаж үлдэж байгаа. Bad intention-ийн үед 2 elimination point-тэй 4 дээр дуусгаж байна. За Mavtex-ийн гурлаа. Сталарт хоёулаа DRS guilty сада талаж. Эцэг хүртэл хөвтөндөө гэж хэлээгүй юу? Map volley сталартын тачдыг дайх гэж үтсэн. Volley topic үүсэжсэн. За тэгээд Mavtex-ийн chicken ямар ч юусан Монгол баг тавьж chicken ийдсэн гайхалтай байна. Map-ийн залаас гоё байлаа. Certainly, Mavtex Esports get a winner chicken dinner for them. Манай нэг ном уншсан хүн байна уу Mavtex гэд. Аврал ранкын 5 дахь байрлал орж ирж байна 1508 damage-ийг үзүүлсэн 7 elimination point-тэй. Elimination points in their pockets at the same time 10 placement points make it 27 points in a single game. Гоё байна монголчууд. Right now, this is turning into quite an incredible day number 1. The start for PMPL South Asia is exactly what we expected, and that's what the teams have provided us with as well. But of course, this is just the start. Things are going to get a lot more heated up between these teams as well as the lobby. Of course, a few of the teams we are yet to see shine and outshine the competition. That's absolutely. За ингээд ямар ч үсэн бидний хөсөн хөдлөөсөн PUBG Mobile Pro League-ийн Week 1-ийн эхний өдрийн тоглолтод энэ хүрээд өндөрлөлөө. Delta chicken гэж хэлээ ястаг нэ батук. Тэгээд ямар ч үсэн Монгол баг тамирчид бол үнэхээр гоё гал гарсан ганган тоглолтыг бид бүхэнд үзүүлсэн гэж би бодож байна. За бра мапинг залуусыг chicken хийлээ шүү гэнэ юм бат. Харин тий чи сайн нам уншлаа би сайн захиалга өглөө гэж. Яа гэдэг юм байл гэж байна. Гал маргааш байгаа юм MUNZU сайхан амраараа гадаа хүйтэн байна гэнэ байлг авах бай. Энэхүү PUBG Mobile Pro League маань өнөөдөр буюу 2 өдрөөс эхэлсэн. Маргааш явагдаад 4 өдөр амраад 5 дахь хагасаа бүтэн сайнд явагдана. Тэгээд week 1 өндөрлөн. Дахиад week 2-ын тоглолт 2 өдрөөс эхэлнэ. 2 3 дахь тоглолт 4 дахь амарна. 5 дахь хагасаа бүтэн сайн гэх мэтлэн 3 7 нөр үргэлжлэн шүү. Тоглогчид биш манай MUNZU гоё штэ гинэ. Баян бадрах. Байна. Сайхан амраараа маргааш уулзъя гинэ. Үнэхээр асуудал алгадаа хүүхдүүд нарт маань гинэ жагаа буйна. Брон бас гал байна уу гинэ. Харин тийм биш дээ бро. Сайн ном унштай юм шиг шүү дээ. Ямар ч байсан Mavtex гэж захиалсан чи сайн ном уншсан байхын чиг хийдлээ гэж. So aggressive, but definitely I think if day number 1 is looking like this, I wonder what day number 2, day number 3 or the later stages are going to look like. True, that is so true, of course, and that is something which, of course, only time can answer. I mean, there are so many still teams that we are yet to see do really well. For example, I mean, I'm still waiting. Заавал ранк нэмэрсэн харчаад Bring their дуусах уу? numbers up. I mean, Батсүхтүүдээ сайхан амраараа гэсэн байна. За сайхан амраараа магаш ажил төрөлтэй хүмүүс нь эрт унтаад эрт амарсан дээр хаа магашийн ажил өс өндөр амжилт хүсье. Шар шанс юм дуртай юм манайхан гаалгаал гинэ. За баярлалаа магаш цагтаа энэ газраа гинэ баян бадрах баяна тэглэхүү аах уу? Who is going to be the MVP? This time around, I have absolutely no idea. It could be Mavtex's player. It could very well actually be, well, it could be either ways because 4MB, the way they played, the way they were looking. Хаа эхлэх гэж байна уу ахахаа гинэ.
Хэдэн өдөр хүртэл гинэ. MVP. League Stage-ийн тоглолтод 3-7 хоног явагдана. 7-5 өдөр. And it is none other than Leo Арай OP from копи the энд side of байна Mavtex гинэ. Esports with 6 elimination points, 691 damage. За ингээд Mavtex-ийн Leo MVP толгойж шалгарч байна. 6 knockout-ыг өгсөн, 6 elimination point-тай 691 damage-ыг үзүүлсэн. Not bad at all. A really good performance. Энэ хүн Mavter MVP толгойж шалгарч байна шүү дээ. Ариун бат баяр сайхан. Оо гинэ. Энэ амраа 20 донтой гаж гаруу айн шүү гинэ. Өөс төгөлдөр төгөлдөр. Certainly it was very Юун good унтхан to үдийн back 16 to цаг deliver болж байхад гинэ. performance Наа ч with угаасаа confidence, тэгдэг штэ. especially when you're not starting the day on a good note, at least end the day on a very fantastic note, and that is exactly what the players of Abrupt Slurs did. Maptex Esports players did, having the chicken dinner, at least one chicken dinner, not just chicken dinner, 16, 17 finishes also in their pockets. So that is a very dominating performance coming from these teams. MUNZU харахаар гизгний чинь үзүр сэрэл хөдөлгөөд байна. Ахио гинэ. Нэмэлт нэг тоглолт нь 7-1 тоглолтоо Vic дуусны дараа нэмэлт тоглолтыг хийх хэрэгтэй болно. Vic дуусаад overall rank-ад 12 баг нь additional map нэмэлт map дээр тоглох хэрэгтэй болно шүү. Манчкан харин бүр нэг дахиад хараад байсан юм аа. Брон өөрийгөө дэндүү мэдэрлээ гэнэ. Амраа сэтгэлэм бар гэж шүү. Банд амраа гинэ. Гинтэн доош очиж за юу болж байна гэнэ манах. За юу болж байна гэж орж ирэх юм. Certainly few teams lived up to Зэрхүү матч дээр Spark Times-ийн цуглуулсан поинтыг бид хүн харж байгаа. Удахгүй overall rank-ийг хараад тэгээд одоо унтандаа гэж. Одоо тоглолт байхгүй. За ямар ч гэсэн өнөөдрийн энэхүү PUBG Mobile Pro League-ийн Vic нэгийн эхний өдрийн тоглолтын 5 матчтай хамт байсан үзэгчтэй PUBG Mobile сонирхогчтой намайг дэмжиж хүмүүстэй бүгдэнд нь маш их баярлалаа гэдгийг дахин хэлье. Live stream-ээ share хийж, маш олон reaction-ыг дарж, маш олон comment өгч надтай санал бодлоо хуваалцдаг, талархдаг шүү. За дээрэс нь олон данаш илгээсэн уран зориг харилж байгаа та бүхэнд маш их баярлаж байна. Надад маш том уран зориг их одоо ирч хүч харилдаг шүү гэдгийг дахин хэлье. Тэгээ модератортай баярлалаа. Би модератортай баярлалаа гэдгийг хэлэхгүй өнгөрчгөр манай модератор надад гомдоо уйлдаг. Орланка харчин шүү дээ. Би харуулна. Би зөв камера авах гэдэг байгаа байхгүй юу? Few bad games, few good games, 21 points to their name, but Raw officials did. Vice Sport-ийн 45 point overall rank 1 руу гарч ирсэн IC Sport 39 оноотой 2 дээр. DRS 3, Leo 4 дээр, Mavtex 5 дээр, NB 6 дээр. За Sitim 8 дээр гойхон явж штэ. Stallart 10 дээр. Өшөө юу хүсэж байгаа юм бэ монголчуудаа гэж. We'll have to keep our fingers crossed that they are able to bring that sort of a playstyle tomorrow. At the same point, the teams that are playing Галгалаа л гэж байна. За тэгээд өнөөдрийг хамтдаа өнгөрөөсөн та бүхэнд маш их баярлалаа. Магашхын ажлаас өндрөөс өндөр амжилтыг хүрсэн Ерой магаш хүүтэн байх учраас дулаан уцлаарай. Хэд анагаас тэгээ буцаад удахгүй дулаарчих юм гэсэн. За хамраарай. Бүтэн хайртай шүү. Магашийн 20 цагаас эргээд уулзъя. So definitely you want to play that particular game of Weekendy. At the same time, last time when Leavik was there, we witnessed the teams were not having any information about each other on the map of Leavik. That also becomes a surprising factor because when you don't know anything about your opponent doesn't know anything about you. So you can play your basic classic gameplay. So that could happen in Weekendy. It's going to be full of fun. It is definitely going to be one of those moments, right, where it's like the TDM, like an arcade TDM, because that's what ended up happening with the Livik maps at moments, at times. But again, now we'll be having